Хэр ой студи 1998 оны 10 дугаар сарын 2-нд Санжас Рүнгийн зоргийн амнасыг бүрдэлсэн хэргийн тухай нэвтрүүлгийг анх 2015 оноос хийж эхэлсэн билээ. Гэвч тухайн үеийн эрх баригчид зоргийг хөнөөсөн хэргийн тухай бодит үнэн тодорхойос болгоомжилж 2015 оны 11 сарын 15-нд Хэр ой студид гүйцэтгэх ажил явуулж нэвтрүүлгийн хар материал түүний дотор Монгол улсын 3 дахь ерөнхийлөгч намбарын инквайринг оролцсон Монгол тулхтны зүүн эрхэм нэвтрүүлгийн бичлгүүдийг төрийн нэрээр хууль бусаар хулгайлж олон нийтэд ташаа ойлголт төрүүлсэн агуулгатайгаар Элбэг дөржийн эхнэрийн дүүгийн хүүхдийн Маршал Студид монтажилж олон нийтэд цацсан юм. Тагнуулын ерөнхий газрын дарга байсан хурц энэ гүйцэтгэх ажлыг зохион байгуулснаа хүлээн зөвшөөрсөн байдаг. Эс төргийн амнасыг бүрлэгсэн хэргийн үнний эрэлт хөдөлсөн энэ хүү нэвтрүүлгийг 10 жилийн дараа дахин бүтээгдэж үзэгч танд хүрч байна. Халуун итгэл сөхөрсөн хатан зүрх шархирсан хар дарсан чулуудыг хамаг монголчууд бүү мартагдав. Таны судалгааны үндсэн сэдэв бол 1930-аад оны хилмигдүүлэлтийн тухай түүхийн судалгааны асуудал. Одоо ингэж бөөнөр нь хилмигдүүлдэг хүнд хэлс хэрэг тогтдог энэ арга механизм схем хэдэн оноос Монголд яаж нэвтэрч эхэлсэн юм бэ? 30-40-аад оны үед чинь шүүх прокурор чинь өөрөө тэр харигслалын машины нэг хэрэг шурган болцсон байхгүй. Тэгм учраас ядлах чөлөөтэй явагдлаа шүү дээ. Багнахаа хугацаа шүү дээ. 37 оны 9 сараас 39 оны 4 сар хүртэл нийтээрэнд ажиллан байр авчиж автгааруулж хийсэн үйл ажиллагаа. Тэг энэ хүмүүс тэрийг хүлээлгэсэн үйл явц бол ерөөсөө л тамлын залхах, залхаан цэвэрлүүлэх үйл ажиллагаа байсан. Тэг энэ дээр бол ихэвчлэн одоо зөвлөлтийн дотоодын хамгаалахын зорогчснаар байсан та зөвлөхүүд. Яг энэ үеэс энэ үеэс эхлээд Монголд энэ тамлан байцаах хүчний байгууллагуудын үйл ажиллагаа эхэлсэн гэж болох юм байна. Судалгаа хийж байгаа явцдаа л эхлэл гайхдаг үйлэлд яагаад хэрэг үлээсэн юм бэ? Яагаад Японы тагнуул уулцгаадсан? Яагаад өвдөр хөвсгөлийн эсэргүү болцсон? 30-40 мянган гол. Тий. Гол арга нь бол ерөөсөө эднийг хүчээр хэрэг үлээх гэсэн. Бүгдээрээ хажуудаа нөгөө дотоод юмны мэдээлэгчтэй хамт хоригддог. Камертай. Тэр олон хүмүүс эхлээд эхний 2-3 хоногт нэг ч хэрэг хүлээгээгүй. Тэгэл 3 дахь хоногоос хэрэг хүлээж эхэлдэг. Тэг яагаад тэгэхэр нөгөө эрүүлшүүлтэнд ороод эхэлж. Нойр хоолгүй байцаа. Нүг жижигүрлэн байцаах гэж нэрлэн. Төвнийхээ дараахнаас эхлээд хоолыг нэрчдэг. Хоол өгдөг. Тэгэнгүүт нөгөө зодоорын арга эргэлдэг. Ар гэрээр нь даруулдаг. Ямар ч зодуурыг даасан хүн эцэг их өр хөөхд хамаатан садных нь асуудлыг хөндөд ирэхээр нугарч исэн эндээс харагддаг. Төмп чинь өөрө нугаршгүй юм байсан шин. Тэгэл яг тэр үедээ бол нөгөөдөл за чи хэрэгээ ингээд бидний битснэр хүлээчвэл амич өршин. Тэгэд чи хэд хэдэн хүний нэрийг гаргаад хэлчихвэл албан тушаалыг чинь ингээд хивэр хатгалуулаад явна гэсэн ийм л зүйл хийсэн. Түн би нэг зөвшөөрөв. Би хэзээч хэлсэрэг өөрөхгүй. Тэгэж олон хүний цусаар гараа авахгүй. Ганц толгоогоор дүүрнэ. Лүмбиг баривчлаад байцаагдчихт нь Владимир гэдэг хүн нас орсон шүү дээ. Тэрийг мэдээг үзсэн. Тэгээд тэр хүү нас орсон тухай мэдээ аваад тэр ерэн сүмлөмб юм зүрх хийсэн болгоны хэлсэн болгоны чинь би хүлээ. Эхнэрийнх нь өөрийн хожим гаргасан юу гэдэг юм л дорсомч. Одоо юу юм та мэдүүлэг. Тэн дотор лөмбтэй уулзход бол лөмбийн царай засгайг байсан. Тэгээд би одоо хүүхдийн нас орсон гэж одоо хэлж чадахгүй. Бас тэгээд дарахгүй байсан.
Тэгэхэр чинь одоо хүнийг бол бүхэл тэр хэрэг хүлээлгэхийн тулд ямар л ямар харга хэрэг. Одоо шилбэл Ашхан буга гихт чил 100 баривчилсан байгаа юм. Нэг чин данд хэрлэгтэй 130 тал байж байгаагүй. Ромтой. Тэгэл 2-3 жил дамнуулаад тэр хувцастай нь байлгаж байгаа. Өвөл цонгу. Шалгу гэрт. Тэгэхээр ингээд доороосоо хүн жинддэг байна л та. Тэр бол нийтлэг өр хамгийн эргэлдэг энгийн яргаллын ажиллагаа гэж. Нүр энгийн зүйл болцсон. Тэгээ тун годохгүй нөгөөдөл чин чиг бамд баригдаад хэлт. Буйл нь шүдтэйгээ тэгшэрчдэг гэж. Тэг хөл нь хавдна. Тэг бүөр нуруу нь өвдөд мөл. Явж чадхаа үед мөлхөж явдаг. Хэрэгээ хүлээ ягаал орилоод мөлхөл явдаг гэсэн. Тэг тэр үед чи ерөөсөө нөгөө бидний сайн мэдгий Вишинскийн хэрэгтэн өөрөө амаараа одоо хэрэгээ хүлээсэн бол нотлох баримт шаардлахгүй гэдэг л юу үлччихлээ шүү дээ хууль зарчим тий. Тэг ерөөсөл тэр өөрөө хэрэгээ хүлээсэн л бол тэрийг заавал нотлох гээд байх шаардлага байна. Одоо тэр трийг шүүх хуралд оруулна гэдэг нэг асуудал байна шүү дээ. Шүүх тэр үед яаж ажилладаг байсан бэ? Ер нь бол шүүхгүй байсан. 37 оны 9 сарын 10-нд баригдсан тэр анхны 14 дээр бол шүүхийг жүжигчилсэн байдлаар сөхөн байгуулсан. Тэгэхээр шүүхээр оруулахын тулд эхлээд сурталчлах болгын ажил хийсэн. Манайхан ч одоо эхлээд сониогоор бахан буруудах гэж байгаа нь бичдэг шүү дээ. Яг тэрэн шиг. Яг л тэр технологи л дээ. 14-ийг оруулаад тэгээ шүүх хурлыг бол бөмбөрт нөгөн театрт хийсэн шүү дээ. Бид нар ч бас нийт өмнө гэж байгаа. Өмгөөлөгч нартай байсан гэдэг шүү. Бүгд юм яг л нөгөө шүүх хурл ямар болдгоо тэрүүгээр. Шүүхч нараа бэлдсэн. Энэ хэдэд ямар ял өгөх вэ гэдгийг шүүхч нарт нь аль хэдийн хэлсэн. Тэгвэл жүжиг байхгүй. А ер нь бол 30-аад оны 31-2 оноос дотоодыг хамгаалах газар ажилтнуудыг шинээр бэлдсэн. Ямар хүн ажилт болох юм. Нөгөө аврахан тэ харигс ирцгий хэнийг ч үл хайрладаг ийм хүмүүсээр ер нь дүрхсэн шүү. Тэгэхээр бурангу хүмүүс төрд гарах төр өдөрдах өдөрдлөгд гарсан цагт ийм л замраа явдаг. Чи бодолт 14 хэргийг шүүсэн шүүгч нар шууд жүжигийн гол дүрийн хүмүүс болол ялаг л явуулчихж байгаа. Тэдэнд ямар ч ихтгэл өмшил байна. Ийм хүмүүс байгаа байхгүй одоо. Хэрвээ ийм үйл явдлуудыг ингээд мартаад өнгөрөөгээд байх юм бол ер нь ямар хор уршигтай вэ? Хүний эрх зөрчсөн энэ хэлс ямар нэгэн аливаа хэлс ташаа зүйлийг хүлээн зөвшөөрсөн алхамл гаргаж ивэл бид нар энийг өөртөө нийгмээр шүүн хэлцэж тассан зогсож явах ёстой. Хүний эрхийг зөрчсөн ийм аимшигтай хилмигдүүлтийн машиныг хүлээн зөвшөөрснөөр хөгжлийн зөв голдрал руу явах бол тийм боломжгүй үү? Боломжгүй. Ерөөсөө л энэ хууль нөгөө шүүхийн байгууллага, прокурор эдгээр л нөгөө шударга, итгэл үнэмшилтэй байх, үнэнч байх зарчмаа л алдчихвал энэ тавтагдана. Яг нөгөө 30-аад оны байцаагч шиг хилмигдүүлэгч нар шиг үйлдэл хийх хүмүүс одоо байж байна гэсэн үг. Байна. Мэн 1937 оны аймжиг хилмигдүүлэлтийн 80 жилийн болсон дээр 2017 оны 8 дугаар сарын 4-нд Монгол улсын дээд шүүх улсын их хурлын гишүүн Дэд бүтцийн хөгжлийн сайдын үүрэг гүйцэтгэгч Санжаа Сүрэнгийн зоргийг хүнийвсэн хэрэгтэй Амглан Баатар Чимгээ Содном Даржаа нарт тус тус 20 жилийн хорих ял оноосон билээ. Ерөнхийлөгч Илбэг Даржийн захиалгаар Амглан Баатарыг дарамтлах замаар Чимгээ Содном Даржаа нарыг гүтгүүлж зоргийг хүнийвсэн хэргийн нотлох баримтуудыг зохиомлоор бүрдүүлэхдээ 1937 оны их хатлагын үеийн эрүүдэн шүүж хэрэг хүлээлгэх технологиг 21-р зууны ардчилсан эрх зүйд Монгол улсад дахин сэргээж ашигласан тухай энэ хүү нэвтрүүлэгт өгүүлэх болно. За ингээд өнөөдөр одоо Монголын орчин үеийн түүхэнд хүний эрхийн одоо хамгийн том зөрчлийн кейс дээр 9 жилийн турш тойггүй тууштай ажилласан оюун цэцэг өмгөөлөгчтэй ярих гэж байна. Одоо нэгэн хэрэг ил ус учраас би ингээ ярьслага өгч байна. Урд нь бол биднээс нууцын баталгаа авцсан. Хэрвээ нэг үг дуурах юм бол шоронд орно шүү. Өөрөөсөө бол чөлөөтэй яриадсэн шүү.
тэгээд бүр янз бүрийн кино эвлүүлэгч хүртэл гарах жишээ нь юу. Энэ болгоныг үзэхэд олон төвнөөс дорн ямар комментүүд бичсэн байсан гэхээр энэ өмгөөлөгч нь ягаад дуурдаг юм бэ? Энэ одоо юу хийж байгаа амт юм бэ? Гэт ингээд хэлдэг. Тэгэхээр зэр өмгөөлөгч хүний хувьд тэгж ирэх юм хязгаарлагдсан байсан ма гэдэг бас хэлмээр байна. Би 2015 оны 11 сарын 13-наас өмгөөлөгчөр орсон. Над дээр одоо Чимгийн ах Хөрлбат ирж өмгөөлөгчээр ажилласаа гэсэн санал тавьсан. Хамгийн түрүү яах ёстой вэ? Өмгөөлөгч авах хэрэгтэй болсон. За ингээд таньдаг мэддэг улсуудаараа ингээд явсан чинь одоо би шууд л хэлж штеп энэ зоригийн хэрэг гэдэг зоригийн амс өнөөсөө хэрэгт ингээд холбогдчиход байгаамаа гэд ингээд хүмүүс шууд л за би чадахгүй хаа. За үгүй наадах чинь гэд. А зарим болохоор за наадах чинь тагнуултай холбоотой айгүй хэцүү ш. Тагнуулынхантай болол оролцолтой дим гэд. Ингээд 3 4 өмгөөлөгч наад ингээд хэлсэн. Тэгэд яг нэг уулзах уусад уулздаг л гэдэг шиг ингээд ойнагч 11 сар бид нар уулзах гэрээ хийгээл ингээд орсон. Аа. Гэр бүлийнхний хувьд бол чимгээх тийм хэрэгт орооцолтойгүй гэдэг анханасаа бат итгэл үнэмшилтэй байсан уу? Гэхдээ ерөөсөөр бүрэн дүр итгэлтэй байлгүй яах вэ? За хүн ална гэдэгт бол бүр чимгээгийн хувьд яагаад юм бэ? Энд чинь зүгээр хаалцнаас л айдаг юм. Ингээд би анхын хэрэгт өмгөөлөгчөрд нь орсон. Анхны уулзход бол бид тээр нь сайн юм ярьж чаддаг үлдээ уулаад ингээд байсан. Дараа нь бол уйлха болсон шүү дээ энэ хүн. Сэтгэл зүйн дарамттан дорог өлдөрсөн. Тэгээд ороход битөрийн яриаг бол биччихэгийг би мэдчихсэн. Тэм учраас би чимгээд хэлжсэн. За чимгээ чи нэгэнт хүн алаагүй бол минийхөө чи үнэн мөнөө л яри. Надгүйгээр битийн байцаалт өөр бүх байцаалтандаа натыг байлцуулна шүү. Янз бүрийн бичиг баримт танилцуулахад заавал намайг байлцуулаарай гэж ингэж хэлжсэн. Тэгээд өмгөөлөгчээр ажилласан олон 10 жилийн явцад иймэрхүү адилхан тийм төстэй кейсүүд танд хэрэг тохиолдож байсан бай. 40 гаруй жил ийм хуулийн байгууллагад ажиллаж байна. Тэгэхэд бол надад одоо хамгийн их эдрээтэй, хамгийн хэцүү байдалд өмгөөлөл хийсэн одоо үйл явдал бол энэ л одоо чимгээгийн өмгөөлөгчээр ажиллахад л одоо болсон гэж би боддог. Тэгэхэр чимгээ дээр би анх 4 удаа очиж буцсан. Ягаад би намайг ингээ оруулах байгаа юм бэ гэхээр зэрэг одоо тагнуулын ерөнхий газрын бархас бод дарга болоо битээ оруулах гэсэн гээд одоо над шууд тэгж хэлсэн гомдол гаргасан. Тэгэд надыг одоо ороход бол шууд нууцын баталгаа гэж авсан. Бичүүлж авсан. Ер нь нууцын баталгаа өмнө авдаг тийм тохиолдол байсан уу? Байгаагүй. Тэгэд би энэ хүний өмгөөлөгчөөр анх ороход бол ер нь энэ хүний хувьд бол 3 сар гаруй усанд ороогүй. Төв аймгийн мөрдөндөө мөрдөнд тийм хэрэг бүрдүүлэлт одоо нотлох баримт гэгдэж байгаа зүйлүүдийг яаж бүрдүүлсэн юм шиг санагдсан. Та өмгөөлөх одоо аргументуудаа яаж гаргаж авсан? Тэ 61 авц тэргийг бол би 46 хоног уншсан. Одоо хараа хяналтан дотор танилцчихсан учраас бол хүнд байсан л да. Ингээд та зөвхөн тэмдэгтрээ бариад үзгээ бариад орно шүү. Өөр танд юу ч хөшөөхгүйгээл. Тэгэд ингээд орно. Хажуу тал зөвхөн ингээд нүднийх ингээд ил гарцсан битүү масктай буу барьцсан залуусууна. Дуусан гут нь нөгөө тэмдэгтрийн минь хурааж авна. Таны одоо энэ 2015 оноос хойш энэ хэрэгтэй танилцсан чимгээг өмгөөссөн процедур социализмын үеийн тэр хүний эрхийг дорд үзсэн тэр үеэс болвол харьцуулахын аргагүй байсан байна шүү дээ. Би бол 37 он цааш юмаа л гэж бодсон. Аа, шүүх хурал хүртэл хугацаанд эрүүдийн шүүлтийн асуудал яригддаг шүү дээ. Миний үйлчлүүлэгчийг эрүүдийн шүүсэн маа гэдгийг би хаанч дарал хэлнэ. Миний үйлчлүүлэгчид 2013 оноос эхэлж эрүүдийн шүүлтийн анхны хэлбэрүүд гардаг. Ямар хэлбэрүүд гарсан гэхээр дандаа утсрууд нь мессежүүд ирсэн. Дуудлага ирсэн. Дуудлага ирэхээр Амглан Батар гэж хүн ярьдаг. Чи тэр хэрэгэ хүлээ, зоригийг алсан хэрэгэ хүлээ гэрэч гэд ингэж яриад эхэлсэн. Тэгээд 2013 оноос эхэлэл одоо мессеж ирж эхэлсэн. Амглан Батар байна гэд эхлээд мессеж ирэхээр гэж та гайхаад тэр хүн чинь шоронд байдг хүн шүү дээ. Тэгэл нэг хэсэг тэгэл тоохгүй нэг тэгсгээ тариу мариу юугаа бичих юм бичдэггүйсэн би хариу. Тэгэл хайцсан чинь тэр төсөлдөө утгаар яриад шоронгоос Амглан Баатар байна чи хэрэг үлээ. Тэргийг алчаад аваагийн учраас Париж та шалсан. Тэргийг үлээ гэд. Ингээд банк тарамтлагдав. Тараад гаднаас чинь байшин гэж чинь шатаан. Тэгэл хүүхдүүдийн чинь алан тал нь. Тийм би чамайг хаа газраас жолон мусн гэр орондоо чинь шташ өнтер гэдэг маань л сүлдээ бүр хүүгийн чинь толгойг тасалж яаж төлөвөнийн чинь толгойг тасалж яаж ч өгнө тэр гэсэн янз янз мессежээр бүр хурцтаж ирсэн л тээ. Тэгээ ийм мессеж ирээд утга хуйлаа Амглан Баатараас бүр сүлд нь одоо бүр хүүхдээ хөвмсж байгаа хувцс
Тэгээ бидний явж байгаа байрлыг хүртэл ингэж явахад нэг тэгэл би шууд ажлаа хаяад орж ирчихсэн л дээ. 2013 билүү 2014 оны орчим таныг Орхан аймагт одоо нэг хоёр хүнтэй зодтолдоод бидний хөнгөн гэмтэл учруулсан гэдэг үндслээр бас цагдаагаас шалгаж ирсэн байдаг. Тэр ямар учиртай үйл явд авсан юм бэ? За тэр мессеж нь бол 2015 оны 3 сарын 25-нд над мессеж ирсэн. Та маргааш манай хамааттай бол тэр төвд Шонгол талд хоёр хам байгаа шүү. Очоод татгараа гэд. Тэгэр бит өдөөс нь битий балаараа тэгэд хариу бичээд хөөд бич мессеж бич чадахгүй. Хөөгтөр бичэлдэг байхгүй. Ингээд өглөө нь маргааш би нэг манай нэг хүүхдийн компьютерийн холгон гээд гар энэ нэвдэрчэд би Орхан аймгийн Даниэлтай худалдааны төвийн үүдэнд тэг гарыг авахгүй явж байсан чинь хоёр залуу гарч ирээд нэг нь өөдөө шууд нүүрлө нулмаад ахтвэ гэл 23-д нулгсан. Тэр минь барьж очоо яаж нэ гэд надад 20 30 минут жоохон наталтал. Тэгээ ингээд энэс чинь болж надад 181-ийн 2-ын 1-ээр ирэв үлээд. Амгалан Баатар нь танахан танаа гэр бүлтэй ямар холбоотой вэ? Амгалан Баатар чи юм бөхгүй. Манай миний одоо зэрэг төрсөн ихч гансүрэн гэж хүн байдгийг. Тэр гансүрэн ихч болохоор тэр урд нь хөөхт нь эндээд. Тэг хөөх тогтохгүй гээд тэгээ хажуу хашааныхаа тэр нэг Амгалан Баатарын эцэг нь болохоор төрсөн эцэг нь болохоор шороо оронгоор явцсан. Айлын хөөхт байсныг их эцэгт нь хэлэхгүйгээр өөрөө өөрөө авцсан хөхгүй тэр цэвэрм агч өгсөн. Тийм л холбогдлоо. Хэр ойр байсан бэ? Хөөс ойрхон байсан шүү дээ. Юусад ихчлүүсийн үеэлүүд л юм чинь. Тийм байна. Тий. Тийм байна. За. За миний хүсэлтийг ингээ хүлээж авч үржирч ярилцлага авч жагт маш их баярлаа. А намайг Цэвэрмэн өгтө Амгалан Баатар гэдэг. Би Эрдэнэ хотод төрсэн. А 2004 онд би одоо нэг залуутай цуг явж жагт ингээ хүний амнаас таксины жолооч амнаас хөнөөсөн гэсэн. Хөнөөсөн. А тэгэд тэрийг одоо 2004 оны 9 сард ийм үйлдэл болоод би 2007 онд өөрөө цайлан газар хэлсэн ийм амны хэрэг ингэж би хийсэн гэж. А тэгээд одоо би ингээ 2007 оноос хойш би ингээд шоронд одоо ингээ ял эдэлж байна. За тэгээд Амгалан Баатар хүн амны хэрэгээр ял аваад тэрнээс хойш сураг тасарсан байх те. Эрдэн тийм өрдөнд байхт нь бол би нэг очижсэн. Таныг шохонтой очих л үүтэй. За ингээд анхны мессеж ирээд ингээд дарамтуу тасралтгүй үргэлжлээд энэ үеэс хойш танаа амьдралын хөвшил хувь зээ бол бүр оронгоороо өөрчлөгдлөө шүү дээ. Таныг одоо эхлээд стол нөгөө шок ч юм уу одоо та нөгөө нэг муухай газар байгаа хүн одоо яад яа бид нар мэдгүй шүү тэр юм чинь тэнд байгаа хүн одоо ингээд ажилгүй болохоор ингээд бичээд байж дэм учраас жилсэн үтэг тэгж тэр шүүх шид үүс Орхан аймгийн шүүх шид үүс газар тэр бидний өргөлөвч том хүн том авчиж өгдөө тэгсэн чинь тэрийг аваад тэг дээрээс нь нөгөө нэг бичсэн мессеж юм одоо ингээд командуулаад тэр мөх цулд гэдэг хүн одоо би тэр юм нь бол мэдгүй байна тэг дараа маргалсан бах. Тэгээ хариу хэлнэ гэж хэлсэн. Тэрээс хойш юу нь бол хариу шүүх шийдвэрс үүг. Тэ ямар учиртай мессеж вэ гэд цагдаа тандсан уу? Орхон аймгийн цагдаагийн газар эрүүгийн дахин дараа батгүй гэд тэрэн дээр хэлж утсан. Ийм хүн нэг мессеж ирээд энийг одоо шалгаж боловж өгөөч. Тэгэд одоо шоронд байгаа хүн үгэн тэгж утсаар чөлөөтэй ярьж янз бүрийн байдлаар мессеж өчсгөө байдаг. Гэтэл миний үйлчлэгчтэй яриад исэн Амгалан Баатар гэдэг хүн одоо латинаар гэдэг үл одоо энэ мессеж чаддгүй хүн байгаа хгүй. Гэтэл тэр ямар ч алдаагүйгээр мессежүүд ирсэн байдаг. Тэр мессежүүд дутгуу учраас болохоор чи хэрэгэ хүлээ. Тэр зоригийг алсан хэрэгэ хүлээ. Баримтлах хүртэл бол танд мессеж ирдэг гэсэн. За. Тий. Нэгч хариу өчж байгаагүй юу? Хариу чагагүй шүү дээ. Тэр чинь Амгалан Баатар ч одоо яг тийм утсан утс би өөрөө сайн мэднэ Амгалан Баатар. Утс барьж үзээгүй хөөхд. Тэгээд 6 дугаар ангийн боловсролт өгсөн. 6-аа төгсөөч байх. 2013 оноос эхлээд чимгээ ярьдаг шүү дээ. Нөгөө чимгээлөө та одоо ингэж нөгөө мессеж бичиж эхэлсэн гэдэг хэдэн цаг удаагийн мессеж. 13 оноос хойш бол тэр бол бичиж эхэлсэн гэдэг юм бол ерөөсө би энийг бол чимгээлөө яаж ямар мессеж бичижсэнийг би мэдэхгүй. Ерөөсө мессеж бичиж байгаагүй гэсэн үг таа. Ямар ч утасны би тийм мессеж хийж бичих би утасаар ерөөсө би утас барьж үзээгүй тийм хүн. Одоо ч би мессеж бичиж чадахгүй. А тэгээд дээр нь тийм мессеж гэдгийг бол угаасаа тэр хавс хэрэгтэй талцжиж л би мэдсэн. Чимгэлүү ийм мессеж ингэж явуулж ирсэн, ийм судан даржаа ийм хэрэгт холбогдоод цагийн газар шалгаж ирсэн, судан даржаа руу авгалуун ийм мессежнүүд би явуулж ирсэн, ингэж яаж ингэж гарч ирж ирсэн. А надыг бол уцаар яриулж ирсэн. Тэгвэл тэр нь бол 14-өөс 15 оны хооронд.
А тэгтээ тэр сөрөг тангиулын газрын дарга нь надад хажууд яг тань шиг ингэ суучаад. Энд чинь ийм нэг цагаан ийм чагнах төхөөрөмж ингэж тавьчаад. Тэгээд за одоо ингэ судан даржаалаа залгаад ингэж хэл тэгэж хэл ингэн тэгж ин надад хэлүүлж исэн би уцаар хэлж исэн. Би нэг ч удаа мессеж бичиж байгаагүй. Тэр утаснаас гэхэд судан даржаа руу 263 удаа ярьж мессеж бичсэн байдаг. Миний хүн рүү 49 удаа уцаар ирж мессежүүд бичсэн ийм баримт хэрэгт авагдсан байдаг, хэвгүй юу? 2012 онд Монгол Улсын Ерөнхийлөгч Захиагийн Элбэгдөрж зоригийн амнасыг хөнөөсөн хэргийг шалгах ажлын хэсэг байгуулах хэргийг маш нууцын журмаар шалгах зөвлөмжийг үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөр гаргуулж ажлын хэсгийн ахлагчаар өөрийнхөө хуулийн асуудлыг эрхэлсэн шатар туслах Эрдэнэ Батыг томилжээ. Эрдэнэ Батын ахлсан ажлын хэсэг 2013 оноос Амгалан Баатараар мэдүүлэг гаргуулах, илэрсэн мэдүүлэгт үндэслэж чимэг содном даржаанарыг хэрэг татах ажлыг зохион байгуулж эхэлсэн байна. 2013 оны 8 дугаар сараас Амгалан Баатарыг хүүхдийн хориход шилжүүлж мэдүүлэг авч эхэлсэн бол Амгалан Баатарын өмнөөс 2014 оны 2 дугаар сараас содном даржаа чимэгэ нарын гар утсанд айлган сүрдүүлсэн мессежүүдийг бичиж эхэлжээ. 2014 оны 4-р сарын 16-нд чимэгийг тэрэлз зочд буудалд дагуулан очиж уух зүйлд нь эм хийч бие хянах чадваргүй байхад нь нүцгэлж бичлэг зураг авчээ. Энэ хугацаанд Дагнуулын ерөнхий газрын даргаар ариун сан ажиллаж байлаа. Монгол Улсын Ерөнхийлөгч Элбэгдөрж ерөнхий сайд Алтан Хуягийг огцруулж сайхан билгийг ерөнхий сайдаар томилоод хууль хяналтын байгуулгын удирдлагыг бүрэн сольж 2014 оны 11-р сарын 27-нд Тагнуулын ерөнхий газрын даргаар Батын хурцыг томилов. Тагнах, мөрдөх, хянах, хорих бүх байгууллагын гинтийн шин томилгоо хийгдсэний дараа 2015 оны 8-р сарын 31-нд Амгалан Баатарын мэдүүлэгт үндэслэж иргэн чимэгэ содном даржаанарыг баривчилж зоригийн амнасыг хөнөөсөн хэрэгт яллагдах чар татжээ. Ерөнхийлөгч Элбэгдөржийн шинээр томилсон шүүх хууль хяналтын байгууллагын удирдлагууд энэ хэргийг бүхэлд нь шийдэж эхлэв. Зоригийн хэрэгт бол холбогдсон шалтгаан бол одоо 2013 оны 7 сарын 18-ны өдөр Тагнуулын ерөнхий газраас уулзсан гэж надтай уулзсан. Тухайн үед өөрийг нь надад танилцуулжсэн мөнх гал гэдэг сөрөг тагнуулын газрын дарган гэж өөрийг нь надад танилцуулсан. Тэгээ манай тусдах гэд баяр гэд тэрийгэ танилцуулсан. Үүссэн шалтгаан бол миний хувьд бол зүгээр яг миний бодол шүү зүгээр. Яг зүгээр энэ Элбэгдөрж ерөнхийлөгч бол анханаас нь энийг бол зохион байгуулсан үнэ. Тэгээд ерөнхийлөгч Элбэгдөрж болон одоо энэ Тагнуулын ерөнхий газрын дарга хурц тэгээд сөрөг тагнуулын газрын мөнх гал намайг бол камергүй газар оруулж маш их зовоож тамалдаг байсан. Тэгээд одоо чимгээ садан дэржагийн нэрийг гаргахаас өмнө хэсэгт өмнө одоо ингээд чойрын шоронд байхаас ахуулж ингээд уулзаал. Тэгэл дамжин дээр авчирч одоо бямгар маруу гэдэг ингээд хоригдлуутай ингээд нэг өрөөнд хийгээл. Тэгээ хүүг маань ингээд одоо ингээд тусалт нь ингээд юм шахаж ална гэх ингээд бичлэгийн үзүүлэх. Эмхтэй дүүг маань бичлэгийн үзүүлээд одоо ингээд ажилла хараа бүрээр тарж байна. Одоо ингээд машин тэгээ эмхтэй дүүг чи ингээд хүчин дүүлээд олон залуучуудаар тэгээ кастар шиг юмар ингээд бийг нь ингээд байхгүй болгоод ингээд эмгтээд өгч өвчнөд таалуулна. Аа ч сайхрын өвчтэй ингээд би энэ юм байдаг юм байна. Бас туслан туслант нь юм ингээд шахна. Чи 25 жилийн ялтай хүн. Чамд хэнч байхгүй. Ингээд чи бидний хаар мэдүүлэг өгөх юм бол 500 сая төгрөг чамд өгнө. Гадаад гаргаж өгнө. Зоригийн хэрэг ингээд хэрэгээ ялагдсны дараа намайг гадаад гаргаж өгнө гэж ярьсан. Болсон нь бол тэдний надад тавьсан юм бол энэ. Нэг 2019 онд энэ ажлын хэсгийн дарга бодит прокурор Эрдэнэ Бат бол ярилцлага өгсөн байсан л да. Ингээд ажлын хэсгийн ажлыг хүлээж аваад ингээд олон мэдээллүүдийг үзэж хагаад чойроос бол нэг хүмүүжигч А гэдэг хүн би бол хэдэн өдрийн амт зоригийг хөнөөсөн гэдэг мэдээлэл бол онцгой анхаарал татаад тэр хүрээнд бол энэ хэргийг авшруулж шалгасан гэдэг. Тэр одоо таныг хамгийн анх одоо энтэй холбох тэр шалтгаан юу байсан бол та тэгээд үнэхээр тэгээд тэр үдэ хилцсэн юм уу? Яг тухайн үед бол холбох шалтгаан бол одоо Дэлгэр Далган Ган Баатар гээд нартаа цуг ял хэдэлжсэн прокурор залуу байсан. Прокурор байжгаад ял хэдэлжсэн. За тэр прокурор залуугаар дамжуулан над дээр ийм асуудал гаргаж бас янз бүрийн дарамт шахалт ийм асуудал гаргаж ийж би тийм хүсэлт бичсэн. Таныг одоо тэгээд тэр Дэлгэр Далган Ган Баатар гэдэг залууг шонгоос сулчихсан. Хэдэн сарын дараа ч.
Тэгээ нөгөө хүн чинь суулгачих чаа штэ. Тэгээд ингээд да суулгачихаас нь өмнө намайг дамжин дээр авчирч Дэлгэртлан Ганбаатарыг надад үг хэлүүлж ингэж байсан. Тэр бичлэг нь бас дамжингийн камерын бичлэгт хадгалаатай байгаа одоо. А зоргиг хүнээснэ хүлээчгээч юм уу? Тиймэрхүү үг хэлж байна. Тэ хүнээснэ хүлээчгээч гэж ярихгүй. Ингээд яр тэгэж яр ийм тийм гэдгийг л нэмий хэлж байгаа байхгүй. Ингээд хүсэлтийг бичээрээ ингээрээ ийм шүү гэдгийг тэгэж яаж байна. А тэгэж одоо ингээд биччихээ ингээд биччихээ. Тий. А тэгэнгүүт нөгөө Дэлгэртлан Ганбаатар наттай уулзаад тэнглийн дэвтэр дээр бичиж өгч байгаа. Тэгээд тэнглийн дэвтэр дээр биччихээд тэгээд дараачт нь нөгөө хууцгаа ураад амдаа хийж ажиллаад тэгээд цаатлахын хууцгийг ингээд балаараа ингэж арчиж байгаа байхгүй. Тэр бичлэг нь өнөөдөр дамжингийн камерын бичлэгт байдаг. А Дэлгэртлан Ганбаатартай та бол хамт хоригдчихсэн тий? Хамт хоригдчихсэн. Нэг камерт. Хамт хоригдчихсэн. Аха. Нэг камерт биш, нэг шоронд хамт хоригдчихсэн. Тий. А тэгээд нөгөө зоргийн тухай яхтаа бол тантай ингэж нөгөө тааралдах байдлаар Аггүй яг ингээл гал хам болгож ингэж тэгж ингэж юмыг зохицуулж ингэж яаж байгаа шүү дээ. Хамгийн анх та одоо нөгөө би зоргийг хөнөөсөн гэдгээ мэдээс нь 2009 он уу? 2009 он биш 2013 оноос. Тий, 13 он. А Чимгээ Содлон Даржаа хоёрыг та яагаад нэрлэх болсон бэ? Уу ерөөсөө яг Содлон Даржаа Чимгээ хоёр гэдгийг бол би яг яаж нэрлэх болсон бэ гэвэл одоо яг тухайн яг үеийн одоо яг сэтгэл зүйн байдлаасаа л би яг ингэж хэлж ярьж эхэлсэн. Надад тариа хийсэн, ямар тариа хийснийг би мэдэхгүй. Биний эсвэл сайжруулах царил гэдэг. А толгой дүүрэл тариад яаж их тод ёстой жинхэнэ тэр төв аймгийн мөрдөнгийнх нь тэр камер бол ми харж исэн. А тэгээд дараач нь тамхи татуулсан. Тэр тамхи нь бол амар сонь дотор муухай эргүүлдэг, толгой молгоо эргүүлдэг тийм сонь тийм тамхи байсан. Зүгээр л тамхи. А тэнгуү тэр тамхиг бол содон давжаад хоёр шиг тамхи татуулсан байсан. Содон давжаа ярьдаг. Содон давжаагаар л та бохоод ингэж жишээ авах үзэлтэй. 9 сарын 1-нд мөрдөнд орсон яахаараа 7-8 хоногийн дотор зоргийг авсан болол тийш очоод энэ хүн хаалганаас найцсаавал тэгэл мэдүүлэг өгчихв. Энэ хугацаанд ерөөсө содон давжаагийн сэтгэлзүйд энэ хүнд ямар юм хийгээд энэ хүн ийм мэдүүлэг өгөхөөр болчихв. 7-8 хоногийн дотор. Тэр надад нэг биш 50 татдаг байл нэгт. Тэгтээ би 50 татсан нэг толгой ирдггүй. Тэгээд яг дээш хараад бархалт тамхи өгнө. Байдлагч. Тэр тамгийн татал нэг сонь болчихдог гэсэн. Бэлэрэсо. Нөгөө бахлад дээр надад хэлтгэв. Танад нь гурвуулгаад чийлсэн чамаг гутгаад байна. Энэ гурван хүн чамаг одоо гавыг чимгээ амлан батаа гурав чамаг алуурчин гэдэг. Чи өдөрсөн дээр. Тэггүй чи шоронд явах гэдэг нэ. Энэ одоо чи өдөрсөн гэдэг дайрахгүй байх юм бол энэ хэдэн хүүхдүүдээ хаяад одоо 25 жилийн гандан эсвэл та дарах боллоо. Юу нам чамд ганцхан гаргалгаа ба. Чи өдөрт наг урч хаалсан гэж хэл. Ингээд болоо чи гэртээ. Гэрч бол амд гарддаг. Ямарч ялгүй гарддаг байхгүй зовн дэрч. Энийг одоо байн ярддаг. А доош нь өөрөнд оронгууд нөө бахал бодын дэвсэн итгэл төгс. Яг тэр бахалуудын яраг ирнэ. Тэр үдэ бол үгүй гэдэг бас бай. Өө хэдэ ч утлаа хэлэхгүй. Ингээд нөөдх олон өдрийн нөөд хоёр дэлхийн ятгалганд ороод тэр тамхи над аягүй нөлөө өдөрсөн байна. Тэр бол би мазурал годтой гэж боддог. Ингээл одоо нэг байдлагч анх утлаа хэлсэн. Оо би гадаан сууч энэ гур алсан гэд нэг тийм утлаа нэг нэвтрүүлэг хийсэн байх тэр. Тохон байгальт. Тэр чинь хэлсэн. Тэр ингээл гадна тавтай сонгож байсан. Тэр нь орж ирэнгүүт ингээд хоёр зэрэг татаж орсон байхгүй. Хүн утлах хоёр гэдэг юм бэ. За. Тэр утас жаа дараа нараас жаа. За. Тэгсэн чинь Аа боочгоос юм гэж чимгээд болохоор туу хүн санаж байгаа. За. Юу чимгээд үдэлтэд ажилладаг. Бид нар хэдийгээр ингэж дийлгэж байгаа ч гэсэн энэ баримт маань чаашаа хин нэг уу дамж заатрах. Энэ юм бас хуулиар хориотой маа гэдэг бас нэмжлэх. Зүг бахаа гэж би. А юугаар тамхи татсныхаа дараа та бархас байдад одоо Амглан Баатар чимгээ бид гурав зоргийг хөнөөсөө гэж хэлсэн юм байна тийм үү? Тэгэл одоо би гадаан суучаас энэ гур алсан гэж хэлсэн байхгүй. Аа. Тэгж хэлсний дараа бархас байдлын хандлага ч юм уу төв аймгийн шоронд байсан хүмүүсийн хандлага яаж өөрчлөгдсөн бэ? Өөрчлөгдсөн. Аа тэгэд бархас бод чинь над тань хөөгд та одоо удахгүй харин харин чи одоо өшөө ахаа дүндэй мэлэн шүү. Одоо Батүлийг хэлчихээ гэвэл. Батүлийг юугаар хэлэрэй гэж хэлсэн. Аа зохион байгуулалт хүмүүс шил Батүл алуурч гэж хэлээгээд. Тэг би тэрүүд өнгөлч мөнгө төр хэлсэн байсан. Над бас хоол төнд төлгөөгдсөн байсан. Ахиж бодлоо хэлэхгүй шүү чи гэд хэлсэн байсан болохоор би ахиж эдээ ч бодлоо хэлэхгүй байдагштай хэлчихсэн. Хотлоо мэдүүлэг өгч яхад өмгөөлөгч таны хажууд байсан уу? А эхнийхэн байгаагүй.
А хоёр дахь удаа юм уу дараагийнхад нь байсан. Хоёр дахь нь байж байгаа. А тэр үед нь одоо мөрдөн байцаалтанд орохынхаа өмнө та тамхиа татцсан байсан тийм ээ. Наа мөрдөн байцаалт орохын өмнө бархалууд байдагч хоёр тамхиат болоод дажиг дөрөвнийхээ ялгыг яриа шүү. Тэгэл одоо шаарчд. Ой ухаанд ямар нэгэн тийм өөрчлөлт орж байгаа нь танд мэдрэгдчихсэн нь. Дэгэлдээ тань болгол тийм болгож шүү. Тэгэл бархалуудын асуулт хариулт нь тэгэл дагаал хэлд үз. Тэгээд таныг одоо ингэж тамхи татаад мансуурсан байдалтай ингэж одоо нөгөө бархас байдгийн асуултанд хөтлөгдөд хариулж явах үед өмгөөлөгч чинь таныг танд юу гэдэг байсан бэ? Яг ингэ тэр худлаа яриад эхлээд өмгөөстэй уулзах юм өөр надтай өрөндөө уулзаад та өсөрийнхөө юм ярьчаар ич. Тэр би ингэ нөгөө тэр намар орол яг өмгөөс ял даа мэдэлтэнд орингууд та толгон дэрж хэлээрэнгүүд нөгөө тэр яриад эхэлнэ. Тэгвэл өмгөөлөгч юу ярьдаж болж худлаа гэж бид яриад намайг болов. Тэр үед нь та нойрноос ирж байгаа юм шиг байна. Харин нойрноос ирж байгаа юм шиг нэг юу л тэр байдлагч ятхан дотор тийм л болсон байл. Аа. Чимгийг одоо баримтлах үе хүртэл одоо ямар ямар дарамтууд ямар үйл ажиллагаанууд явагдсан. Энэ 2015 оны 5 сард анх манай хашаа руу хүний зогсож идсэн хөөхгүй. За. Энэс тэгэлсэн тэгэл айлгын сүрдүүр ажиллагаа бол тэр ямар очиртай юм болсон юм бэ? Хүний цогцш идсэн гэд нилээ мэдээх. Тэр чинь ингээсээ анх өглөө нэг шөн аюугүй тийм хүчтэй бороо орсон мөхгүй. Тэгээ өглөө ингээд хашааны хаалга нүдгэр гасан чинь тийм үерийн ус ингэж урсаа хаалганд өөр гарцсан юм. Би эхлээд үерээр малын сэг зэм орж ирлээ дотсон мөхгүй. Тэгээ битүү хашаанд та аагуур орж ирлээ гэж бодсон шиг ингээд алхсан чинь яг дор хүний бүхлөөт нь тийм цогцсон юм чинь мөхгүй. Боц болцсон юм шиг. Тэгээд айд сандаа ачуутлага цаадууд удаад цагтаа сэргээлэх дуудаг юм болжсэн. Цагтаа сэргээлэх тэр үед нь одоо тогтоос нь ямар очиртай хүн яаж цагтаа сэргээлэх бол анх бол цэргийн тий. Израил тийм хотлын тийм мөртөө тийм хүмүүс хайсан маань олон тооны хүмүүс. Тэгээд амжилга цагаа гэж ярьдаг шв. Тийм машины улмуур гарч ирсэн гэж надтаас үгүй хэмжилт хийчихсэн. Тэгсэн чинь зүгэл дээр над дээр зохгоод үзээд эхэлж байгаа хөө. А тэр үнийг алсан байна. Чи жимгээг айлгах гэж ашаад авал тийм шидлээ гэж. За. Тэгэд намайг тэр байцаж исэн цагдгийн байцагч чинь нэг дуудаад оолж ирмүүд за байж гараа гэсэн нэг хүн оруулж ирээд энэ хүнийг таних уу гэдэг нөгөө залууг тэгч. Би араач уу. Нөгөө тань нэгч гараа явуулдаг гэсэн. Гарч ирээд таныг энэ аяжаах энэ хүн арсан байна шүү дээ. Гэхдээ тэрнээс хойш тэгээд тэр дарагдсан. Тэгээд бүр мартагдсан. Та яаж ч одоо ингэ хөөцөлдөх байсан байна та. Тэгээд энэ чинь сүулт нь энэ чимгээг илмэгдүүлж баригдсан дараа бас асууж хэлсэн л дээ. За ингээд миний хүнийг 13 оноос эхлээд одоо ингээд байцаж байцаалт эхлэгүү мөртлөө ийм асуудлууд дэс дараалтаа явсан. Энэ бол одоо 2014 оны 6 сард миний үйлчлүүлэгчийг одоо хинтээ уулзалдаг Амглан Баатартай одоо чи Амглан Баатартай л очихгүй бол Амглан Баатар руу чамаас энэ мессежүүд юусээ салахгүй гэж хүнээр итгүүлж байгаа. Тэгэд очиход бол Амглан Баатарыг одоо ерөөс одоо гавлж гинжилж дөнгөлж бодо болдог юмар бүгдөөрөнгөр нь гавлаа дөнгөлөөд гар хөл бүгдөөрөнд нь тийм гав дөнгөтэй суулгаад том өрөөнд том өргөн ор цасцсан тийм өрөөнд оруулаад тэгэхэр хүн одоо тийм өрөөнд орохоор чочин шүү дээ хорг бай газар очиж шүү дээ. Тэгэд очиод миний үйлчлүүлэгч мэдэр чочин шүү дээ тийм байдалтай сууж байгаа хүнийг хараад тэгэхэд одоо хин юу гэсэн гэхээр Амглан Баатар одоо чи хэрэгэ хүлээгээрээ. Чи 98 онд юу боллоо? Чи одоо тэр хэрэгэ хүлээхгүй бол чи охин шүү. Өнөөдөр би чамайг энэ дотор аваад үлдчих чадна шүү. Чи 3 удаа хаалган дээр очиод тэр чи эмэгтэй хүн хагаад би гарья гэхээр хаалганыхын цаанаас тагнуулаа ажилтан дарчгаад ийм байдалд ингэж хүнийг ингэж айлгаж одоо эрүүдэ шүүжиж сэтгэл санааны шаналгаа үсгэж за тэгээд энэ дараа тэр 14 онд яг мөн өдрөө тэр тэрэлжид авчиж ухаангу байхад нь нүцгэлдэж одоо янз бүрийн байдлаар 18 кадр зураг авдаг. Тэгэхэд тэр 18 кадр зурганд одоо гарынхаа юмыг аваагүй бүх эрэгтэн бэлэг эрэгтнийх нь хүртэл зургийг авч дандаа эрэгтэн хүн. Гэтэл одоо хуйлдан цааснаар бол эмэгтэй хүний биед ингэж үзлэг хийхэд эмэгтэй хүн л хийх ёстой. Тэгэхэд хуйлыг ингэж чүрчж байгаа. За ингэж эрүүдэн шүүлт эхэлж байна. За ингээд 2015 онд бол
батлагдсан хувь гэд төлгөө гэдэг. Энэ дээр бол 3 газрын одоо эрх мэдэлтэнүүд орсон. Энэ төлөвөнд Монгол улсын ерөнхий прокурорын газрын одоо орлогч прокурор Эрдэнэт. За тагнуулын ерөнхий газрын одоо бархасад мөрдөн байцах тасгийн дарга бархасад. За тэгээ тагнуулын ажилтан Баяр одоо мөнгө гал гэдэг ийм хүмүүс дээр нь шүүхэн шийдвэр биелүүлэх газрын таа ингээд хамтарсан маягаар хийгдсэн төлөвлөгөө гэдэг. За тэгээ 15 оны 8 сарын 31 өдөр энэ хүн ажилдаа өглөө 6 цагт гараад тухайн үед бол нэмгэн хувцастаа нэмгэн бодуулагтаа богино өмдөдөө сандаалтаа ингээл гэрээсээ гараад явж яхад автобусны буудлын хажуулт хар машинаас 2-3 залуучууд гарч ирээл толгойд нь уу туглаал тэгэл ерөөсөө шууд доо авайвц. Уг нь бол хуулиар бол ар гэрт нь мэдлэгдэх байдал ингээгүй. 40 мянгатад гарсан хэрэгт бол 461-р цагдан хорих ангид хорих байтал миний үйлчлүүлэгчийн Төв аймгийн цагдаа хорих төвд байранд авчиж хоржиж байгаа нь бол бас мөн эрүүдэн шүүжихийн нэг хэлбэр гэж би үздэг. Машин сүркэл хажууд чи цогсоол нэг хар машин цагаан машин дэрэл арт ялангууд дэмлэртэр чартлаг нь халангуул и масктай хар битүү хар масктай буу шидэн бас амар өндөр өндөр залж бачрил толгойн юм хар уу туглал гар гавлал машин хөдөлгөл орсон намайг баривчлах процесс ямархан болсон. Гэрийн гадаа цагаан машин урж ирээд цагаан машин ирсэн содон дэржээ гэдэг хүн байна уу гингүүт би байна гэд тэнгүүт миний хүү гавлж яваад ингэж яваад өгсөн. Багтаа муулгач өдөр дээр муулал гар юм нард гавлал машин өсчихөж байгаа. Нэг сандал дээр суулгаал уут авсан ч одоо тэр Төв аймгийн одоо нэг л өрөө байсан. Суугаал ингээд харсан ханд нэг цаг ус яг 12 цаг л болчихсон. За тэнд ч бол хамаг юм хурааж байгаа л яасан ийсэн ч мэдэхгүй би ч дээ бүр уцраач болохоо болсон ш дуурчиж чадгаа болсон. Тэгээс уужаад оо хамаг юм бүгэж бүх юм итер бархас бод гэдэг хүн бүдийн бичиж аваад шалгаж аваад одоо хэлийм байлээ тэр ч авах ёстой л болтон ойлгоод авангуута цөм хүн авал тэгэл дахиад цагаал гавлж аваал дахиад толготой гэлгоны юм хөглал аваа явсан ш дээ уруу дээрээ доош имж авчаал нэг өрөө орсон. Тэгээд бажид бахархад байдагч нэг юм ураж чад юм бичээд тэгээд бажид дахиад нэг хоёр мөр жилсэн. Одоо тэр нь бол одоо сүлд мэдээр мөнх гол баяр хоёр. Нүдрүүр намайг тэнд бол тэглээд. Ингээл одоо тэнд хандлараа нэг оноод маргааш өрөө бажид хорон ч юм өдөр ч юм мэдэхгүй шүү дээ. Наа Амглан Баатар нөө өдлөрд нөхрийг дахиад тэр нь өндөр төвлийн тавил итгэл төгс. Эндэрийг оруулж ирсэн. Ингээл одоо намайг тамлан ташлах ажиллагаа эхэлж байгаа. Тэр Төв аймгийн мөрдөн ч анх очиход юу байсан байхгүй. Тэр жижиг юм дөрүлж өрөөнд дотор ямар шагаар байхгүй. Тэр дөрөн ортой таалнаас нэгэд ус мунжгнаад л чихтэй гадна шороогороо. Ингээд төвүүдэн дэр жижигхэн нэг дөрүлж юм тортой. А гэрэл нь ер нь өдөржинг асуу ун тах уу? Тот гэрэлтэй. 24 цаг асаах. Тийм байнга залтай. Гэрэл хэцүү. Үтэн. Дэтлийн таасанд бол битүү аалзан шүүстэй тэр юм хүн амьдэрч байгаагүй, хүн хэргэлж байгаагүй тийм л өрөөс. Тэгэл цэмт нь шалтай, цэмт нь шалнагад хойруулад ингээд ерөөс амьтнууд амьтнууд бүдгэс. Би бүр сүулдэ ер нь бол би өөрөө галзуурах гэжсэн болов гэж боддош. Гүгүүчээс орхоо хүртэл ингээд би туугаа хараа явтгсэн шүү. Ингээд хараа л тэгээд нөхөлтөж байгаа амьтан ганцхан тэр вила надтай. За дараа нь за ямар байранд хоригдвоо энэ хүн гээд ингээд хорих байр ямар байх ёстой вэ гэхээр химжээгийн заац үүд нь бол хязгаарлалтаа төмөр хаалгах нь үүдэндээ шавжтай байх ёстой мөн агааржуултаа салхивжтай байх ёстой цонхон тортой байх ёстой гэнгээд ингээд заацсан байхгүй хорих байрны стандарт нөхцөл гэтэл миний хүнийг болохоо ямар ч цонхгүй ямар ч салхивжгүй ямар ч агааржуулталгүй шал нь ихэд хорих байрны шал заавал модон шал байх ёстой модон ор байхгүй тохиолдолд модон нааран дээр байх ёстой гэтэл миний үйлчлүүлэгчийн нэг төмөр ор тавиад ганцхан нэгэн гудастай. За тэгээд шал нь цемент. Тэгээд одоо чимгээ бол ярьдээ шв. Миний ингээд хан ингээд харахад баг би тэр хандаас ингээд хөвцөрцөн дээр нь ингээд орж гардаг аалзнууд та ийм өрөөнд би ингээд хөвтөн. Тэгэхэд хорих өрөөний зөвхөн өвлийн хөвтөн гэхэд 18 градусаас дорггүй дулаантай байх хэрэгтэй гэдэг. Гэтэл ямар ч халалтгүй. Тийм байранд 11 сард хоригдчихсэн шв. Энэ 11 сараад 2015 оны 11 сараас 2017 оны 5 сар хүртэл
тэр байранд 9 сар гаруй хоригддаг байхгүй. За ингээд нөхцөл байдал ийм байдалд хорсоо энэ нь бол тэр хуулийг Монгол улсын хууль гэж үрдсэн. За тэгээд ингээд мессежүүд үргэлжилсээр хагаад 2015 оны 8 сард чимгээг баривчилсан юм байна. Тэр 8 сарын 31-нд чимгээг өглөө ажилтаа энэ 8 6 30 40-оор ард өгөхгүй. Тэгээд тэр кока автосаар явдгаас тэгж бариад явсан. 8 өнгөрч явахт манад орж ирсэн. За. Хийж охин бид хориг байж хат 20-д оны хүмүүсгээд дараал. Тэгээд бид өнгөж босдоос нэг нүдэ ингээд нөхөхөд ингэсэн чинь өө чи мэдчихсэн юм байна шүү дээ. За. Ойлээд байна шүү дээ. Тэгээд нэгжлэг ихтэй тэр чинь бас ёс зүйтэй хийж болно. Хөсөөс самраад байцсан. Манад 80 гарцсан өгшин байх чинь бурхан тахилаад авчихсан. Тэр сутар модрын ингээд дэлгээд ингээд шитгэний өөр хаяад. Ерөнхийдөө тэн чинь уур амьсгал амир хүнд болцсон. Хүн болгоо яана эднийг чи ийм аймаар юм уу гэдэг тийм сэр хийдэг. Зүгээр л юу болчих нь нвэл манай хөгчин дээр үүсэл бүгд сургуульд орсон мэдээ орсон хөгтөл ба шүү дээ. Ангийнхан дарамжилдаг аав чи алуурчин чи алуурчингийн хөгтөл. Тэгвэл нөгөө чи ичэд сургуульд явчихгүй. Тэгээд манай хажуудлаар хүмүүс гарахаар чи нөдөргийг алт нөхрийн байшин нэгэл. Бая эднийг чи ямар аймаар юм бэ гэдэг л сэтгэлгээг хүмүүс төрүүлсэн юм бэл. Гар хөлөөсөө зуруулаад ингэсэн бүгдээрээ ингээд нэг юм айцсан байдалтай болцсон. 98 оны 10 сарын 2-нд одоо юу хийж ирсэнэ та хэд иргэд санахад бол хэцүү л байсан баг. Гэхдээ ингээд сүүлд ингээд тогтоход 10 сарын 2-нд чимгээ хаана байсан бэ? 10 сарын 2-нд бол яаж байсан гэхээр 17 он 8 жилийн өмнөх юм хүн санахгүй шүү дээ. Сүүлд нь би охиносоо гинт асуухгүй. Чи хэдэн он сургуульд орлоо? Дунд охиноос. Би 98 онд орж ирсэн. Хаан орлоо Дорногоод. Тэгэл тэр Дорногоос очиод ингээд сургуулаас материалын авсан. Тэнд журналын хэрэгцсэн хэрэг хийнес олж өгчсэн. Тэгээд авах нь авсан л байсан. Шаардлахгүй л гэжсэн. Нотлох баримт гэж тэрийг үзээгүй тий. Тэгээд тэр дарамт бол аргач бол амар байсан шүү дээ. Автосон суусан ч гадшаа явсан ч тэрийн цонхоор харсан байнга хүмүүс. Хоёроос гошин гурван машин дахна. Нэгдүгээр тийм утас байнгын чагнадаг байсан. Өө ерөөсөө бүр одоо эхнэрийн жирэмсэн явсан. Тэгэхэд одоо өдөр болгон тэрнийг дагна. Намайг өдөр болгон дагна. Одоо энэ утас ширмэш чагна ерөөсөө бүр. Тийм л байдалтай байсан. Таныг бас нэг хэсэг хугацаанд баривчилсан гэдэг шүү дээ. Хорсон гэдэг. Тэр ямар очиртай юм бэ? 2016 оны 3 сард хорж ирсэн. За. Намайг шатаад тээвэрлэгч. Эднийг хүн хадаад явуулсныг халаад явуухад би машинээр зөөсөн бол таарч байгаа. Тийм дээр зогх гэжсэн. Я над бүр Амгалан Баатарыг Төв аймгийн мөрдөнд надтай нүүрэлтүүлээд та энийг ингээд хийсэн гэж хэлчихэж шүү дээ. Хүлээч. За. Энэ хүмүүс танд маш их хэмжээний мөнгө амлж байна. Гадаадын паспорт олж байна. Гадаад амьдруул юм. Энэ ах нар удлаа ярьдаг байх юм. Гэсэн ийм хурдл санал тавьж хэлсэн. Би бол намайг нууцлахыг гарын ус тэр батлагын дээр ингээ гарын усч зурулцсан. Хэвлэл мэдээлэл ярьцлах бүх юм орсон шүү дээ. 3 сарын дараагаар би хүүгийнхээ сургыг гаргаад бүр арай гэж бүр чармай шөөсөлтөд явж итэл шилний цаанаас миний хүү харагдаж байна. Ард нь буутай усуд миний хүүг ингээд надтай уулзуулж байгаа нь тэр. Юу сайн уу сайн толгой энэ гар гэсэн. Тэгтэл миний хүү чинь гавтай гинжтэй хөлдөө тушаатай ингээд эрүүдэн шүүлт тийг танаа хүүд хэргилж байгааг болвол та мэдчихсэн үү? Танд одоо хүү чинь эргэлтээр ирэх үед ч юм уу хэлчихсэн үү? Ерөөсөө тийм их баг хэлж байгаагүй. Тий хэлж чадаагүй. Би тэр тэгж уулзаж юм яриулахгүй шүү дээ. Шүүхэн шийдвэр гүйцэтгэх усуд ард нь буутай. Тэгэл сүулдэ эхлээд бол би нэ уйлж мэлтээ сүулдэ уйлж эхлэв. Сүулдэ ч бүр уйлхаа болоо. Тэгэл тэр дотроос байнга ингээл нэг юм хувин тайдгцсан. Тэрэн дотор хүндэрч болно шээ. Миний хүндэрх хүндэрч чээсч гардггүйс. Би даамдтай намайг анхаарч чад ганцхан потолоктой ганцхан бэлтгэлийн өмдтэй углааш хөлдөрч углааштай эсвэл углааш юм аваад ихтэй юмтай хоёр хүн том юм тавчиг. Өрөөсөн тавч хөгж төрлө оруулсан. Хөл нутсан би цэмтэн шалан дээр 2 сар 3 сар шүү. Хуцаа солиоггүй. Миний эмэрсэн байсан. Би эмэгтэй хүнштэй би тэ. Тэр хувийн би зэрэг гэхээр аюул зүхэнд би тэрнээс ч болж би бүдүмсэн ялгаанд орсон. Бандашаа би нэг юм төмөр тавгын харцаа өтгөс. Би амаал баалгач хамаал хатаад гэсэн.
үлдсэн би мэтэн бандаж авахад би бандаж өмсдөөс тэгэж боцаж өмсдөө өөртөө би бинт хатаад өгс надаа хоол өгдөөстэй хоол орохгүй ганцхан би балгал балгал цай би уудгөөс үлдсэн би орж ирэх болгоно гэхээр би дотор цавгаад гэсэн тийм тэгээд тэрнээс хойш хоригцоос хойш хэд хоногийн дараа гаднаас хаалга цогсон амлан баатар ирж балбаа нөгөө чимгээ пэж стенд байгаа мүү хэрэгэ авлаа гордороор орлоо тэлэрсө би 25 жилийн ястай пэвэна орох 0 байна уу гал тэргэрч яг миний нөгөө яг ингээ 20 өрний яг инүүх юм бол 0 гэдэг байхгүй тэлүү тэр урт коридороор ингэж явуулаа сүулдэ хүүхэд ойлуулаа бүр эмхтэн юм гэж мэхшиж ойлуулаа тэг мичлэнгэр ер нь миний тамлал яргалцлууд бол ихсэн гэж боддог үүдэнд нь хүүхд ойлуулах эмхтэн хүн ойлуулах ийм бичлэг тавьж олон цагаар өдрж ингээ энэ бол сэтгэл санааны гүн шаналд оруулж одоо галзуурлах гэдэс юм уу одоо өгөөлөв ингэж зовж яхас хэрэгээ хүлээчихээ гэх байдалд хүрэх гэсэн юм уу миний үйлчлүүлэгчийн үүдэнд бол тийм бичлгүүд явагдсан Олон цагаар хүүхд ойлах, чарлах, эмхтэн хүн мэхших, гингних бичлэгүүд тавигдаг байсан. За тэгээд миний үзүүлэгч 2015 оны 9 сарын 6-нд одоо байж хат нь тэрнээс өмнө хоригдсноос эхлээд миний үзүүлэгчэд Амгалан Баатар дарамт зүйлдэг үүдийн нэр зүсгэлээд өөмөр чимгээ пэч нь энд байж байгаа юм биш үү? Чи тэр хэрэгэ хүлээгээрээ. Гэтэр дундуур нь явж хаалгын үсгэлэх, айлгах, ингээд элдвэр доромжлох юм байдал гарсан бол 9 сарын 6-аас 7 жил төшөн байна уу? Миний үйлчлүүлэгчдэр чэйж нүцгэн оруулж байгаа хгүй Амгалан Баатарыг. Амгалан Баатар чэйж нүцгэн орж ирээд айлгадаг. Тэгэд ганцаараа ингээд энийг бол Монгол улсын иргэд бүгд харсан. Эмхтэй хүн тийм газар одоо өөрийн алан шудна гэдэг байгаа хүн чэйж нүцгэн орж ирээд маргааш байцагч байгаа ирэхэр зэрэгчи хэрэгэ хүлээгэр. Маргааш нь байцагчиг ирэхийг хүртэл Амгалан Баатар мэдээд байгаа хгүй. Ард түмнээс бол надад бол нуух юм байхгүй. Би зүгээр л ядарч явал нэг ирэх хүн. Ерөөсө чимгээгийн одоо өрөөлөө таны чэйж нүцгэн оруулж байгаа сотом төрчаг нэг зодж байгаа нэг бичлэгүүдийн зарим хэсэг бас гарсан шүү дээ. Тэрийг оруулахаас өмнө таныг бол бас нэлээд бэлдэж үг мөг зааж өгч ирсэн үү? Үгүй тэр бол угаасаа ойлгомжтой. Тэр 0 өрөнд надад зааж өгч ирсэн. Аа судан дарджаал угаас цац гэж хэлэхэд яг ерөөсөө нэг 5 минутын өмнө намайг 0 руу ороод одоо угаас цац одоо чэйж рүү нэг 2 3 цагчих гэж ингэж хэлээд ийм асуудал ягаад. Тэгээд би тэр 0-оос нь гараад ороод ийм асуудлууд гаргаж байгаа. Тэр бүх юмнууд одоо тэр камерын дэвшлигт бол одоо яг байгаа. Тэр камерын бичлэг бол өөрөө устгаагүй л байгаа. Чидэм чимгээгийн өрөөлөө ороход чимгээд ерөөсө чи зоригийг алсан гэдгийг хэлээч гэм мөрлөө нэг хоёр ингэж түлхээрээ. Тамхи татаа. Жохо ууртаа ширүү харагдараа. Өөрөө бол хаалганы тэн тим чагнах төгөөрөмж ингэ тавьцсан ингэ хаалганы цаана байж байгаа. Тэгээд намайг дээгүүрээ нүцгэн оргоо. Тэгээд нүцгэн оруулж ирсэн. А ямар ч хоригдл өнөөдөр хинбгаан ч эмгтэй хүний өрөөлөө шууд тэгж ороод хүн дандлах тийм хэмжээнд Монгол улсад бол тийм байхгүй шүү дээ. Эсвэл зүгээр наадлынхан л ингээдлэг юм гэж ихэлсэн цаашаа бол маш хүнд хэлгийч 19 онд зарим бичлгүүдийн хэсгээс бол олон нийтэд хүлээлттэй. Тэр бичлгүүд бол таны одоо амссан үдсэн бүхний маш өчүүхэн хэсэг байх л та. Тэр бол яг одоо сая миний ясан ч маш өчүүхэн хэсэг. Тэр ч гэсэн зүгээр нэг одоо зүгээр захийн яг өөрөө биеэрээ туулаагүй хүн бол
нэг бичлэг ингээл гараал өнгөрсөн шүү дээ. Хэдэн минутын хугацаанд тэнд хөр ороод гарлаа. Тэр хүний хэлж байгаа үг тэнд айгүй олон минут байсан, хэлж байгаа ярьж байгаа үг би бол тэр дотор айгүй хөнгөтгцэн энэ пингэн хөтийн байдал гэж бодож байсан. Тэгээ амлан батар чинь тэнд орж ирээд миний хажууд суугаад тэнд зогс тамиг татаад тамигийнхаа ишийг тийшээгээ тэр чинь полиграфт маргааш нь орох хэрэгтэй болсон байхгүй полиграф гэж нэг юм байдгийн бэ. Тэрэнд би орох уу гэж урд өдөр надаас өнгөлөгч асуусан байхгүй юм би их баярлж байсан. Одоо чи худлаа ярьж болохгүй. Худлаа ярилыг гарч ирнэ. Үний ярил үнэн юм гарч ирнэ гэж би их баярлж байсан. Яга баярлж байсан гэдэг чинь яг ингэ нөгөө нэг үний юм чинь те би үнэн юм ярина. Би хийсэн хэрэг байхгүй чи би бүхэл бүс юм ярих юм чи. Тэр чи орё гэдэг процесс. Тэгээд тэр яг маргааш нь орох юм шүн штэ. Шүн оруулж ир тэгээд дарамт үзүүлээд тэгэл тэр чинь тамхиа ингэж татаал тэнэж татчих болно лу тамхиа шиг хаяал. Тэг маргааш нь полиграфт оруулах гээд ирэхгүй юу? Мөлөгч маань гоо мөлөгч энэ хингэрч байгаа. Байсаг чирч байгаа. Тэг намайг дэше гаргаад асна за чимгээ өөр полиграфт орно. Энэ оруулах гээд нэмтэн суучихсан. За та би танаас юм асууя гэхлээр нь. За гэдгсэн чинь. Та 50 сайхан унтчих чадсан, амарч чадсан уу чинь гэдэггүй. Тэгэхээр би нөгөө очиж болсон бүх юм хэлсэн штэ. Бүх процессыг би одоо ингэж өчтөр орой шүн ингээ унтчихсан чинь шүн тийм одоо намайг ингээ гүтгээд байгаа юм тий. Амлан Баатар гэдэггүй орж ирээд ээ ингэж дарамтлаад байгаа намайг гэдгсэн чинь. Оо энэ хүн ингээ орчин тайван амраагүй гэж энэ хүн полиграф дурах ямар ч боломж байхгүй энэ хүнийг хоошлуулъя гэдгсэн чинь. Байцаагч дуудсан чинь байцаагч гаднаас орж ирээд юуг удлаа яриад байгаа юм чи. Одоо тэр бямб чи байцаагч шлэ. Чи юуг удлаа яриад байгаа юм чи мгэ. Гэтэхгүй би худлаа ярихгүй наа. Би ерөөсөө худлаа яриагүй. Яг өчигдөр өнөөдөр би болсон юм л би өнөөдөр хэллээ. Та худлаа гэж бодож байл миний өрөөнд ор. Тэр болонд энд болонд хоёр тамины чи намгийнх нь иш байгаа. Ороод та одоо ингээ үзэхтэй байгаа. Тэр чинь өшгөн хаяа авцаа аваагүй байгаа ш байж байгаа. Тэр яг байгаад та тэрийг ороод үз. Би худлаа яриагүй гэтгсэн чинь. Амлагч дуудаж оруулж ирээ. А гарч яваад буцаад байцагч ороод ирсэн. Тэд тэр хамгаалагчийн дуудаж л ахгүйсэн. Дараа нь би тэнд бичлэг юу хийлгээгүй. Полиграф хийлгээгүй. Полиграф хийчихнэ. За тэгвэл та ямар ч юм доошо буугаад энэ хүнийг жоохон доошо болгож амраач өрөдр гэдэгс. Би доошо буцаад намайг өрөө авчихвэл гэж оруулахад хоёр болонд байсан. Нэг нь тэр болон цосчод ийшин шидсэн. Энэ болон цосчод ийшин шидсэн. Хоёр юу аахгүй юу? Иш. Эргээд ороход тэр 52 иш байгаагүй. Кэчэри маань сансан татсан хэд ч үгүй гэж хэлсэн байна. Тэр доош хэлж байсан. Ингээ бүрийг хийх болох чимгэс бүтэриг ингэж хараад одоо хар гэр болон одоо миний биед сэтгэл санааны маш их хүнд хямрал оруулсан шүү дээ. Чимгэ таяр ямар холбоотой юм бэ? Чимгэгч одоо энэ Амглан Баатарын хамаатан бэрэгч шүү дээ. Одоо энэ 5-6 жилийн хугацаанд та шоронд хоригдчихад таны бүр огт санаанаас гардаг доромжлол ч юм уу эсвэл тийм эрүүдэн шүүс ямар тохиолдол байдаг одоо ингэ дүү юу бодогддаг тийм л тэр Төв аймгийн хорхон ангид тэр архалууд гэдэг чи одоо бүгэн мэдж байгаа шүү дээ. Одоо тэнд бүхэл юмыг харилцаж байгаа юм чинь хоёр хүн дээр яаж оруулчаад би ерөөс хараагүй мдэггүй байдаг байхгүй. Нэг хоёр талаа орж ирэл би шушуу шүү гоцлжлаа бол тойшоо тоотлын дээр орон дээр атсан. Тэгэл эхний өдөр бол гайгүй жоон байж хад хэлэх гэн. Хамгийн өчтэй гэж бодсон миний ах түр өгс. Тэнийг санаад байна. Тэгэл хоёулаа нийлээд хэрэгэ үлээ. Гэл Амглан Баатар хэлэнгүүт л нөгөө нэг ихтгэл өөрчн. Хэрэг амч ирдсэн чи хэрэгэ үлээ гэж. Ингээл хоёул наваг зүрдүүлэл. Би хийх хэрэг байхгүй. Өдөрс Амглан Баатар хэрэлтлээ. Тэгээ сүлд нөө чинд намайг чинд дотоод байлаа. Тэгэлэн цаугаар алхуулаад өгөн суулгаал төсөө хардэл сонилгон унтлахгүй гэж 86 талаг дэнд чинь баг унтаг шүү дээ. Тэгж олон цаг унтахгүй байсны дараа ер нь ямар хуулт юм. Оо толгойд тагсан юм юу ялж байгааг мэдхгүй дүнкрэл хэн хажуу нь цохгоод байгааг мэдхгүй шүү дээ. Тэгвэл шийдэл алхаж мэдээгүй шүү дээ.
шээс таны төлөө дарсдаг чинь одоо олон цаг унтуулаагүйгийн дараа ус барьсан. Тийм ер нь хажуудлаас ямар ч юм ажиг мэдхгүй. Ингээ сууж байгаа юм чинь цохоод хүмтэй мөнтэй байх нь хараач гэвэрэг. Тэгэл нэг нойт юм уу тэгэл гараар ингэж хэлсэн. Тэгээ би ч юм хүлээр байна. Амьд энэ тэмцээд 3 удаа сайлгад орж ирсэн. 72 цагийн. 20 ангид таныг одоо гав дүнгтэй байлгаж ирсэн байна. Сахилгад олон удаа суулгаж ирсэн байна. Энэ хугацаанд одоо гав дүнгтэй байхад одоо би зөвхөн тань мэдэх юм асуух гэдэг. Хоол ундаа яаж идэж ирсэн бэ? Хоол ундаа идэх үед нь гав дүнгийн суллах юм. А тийм байхгүй шүү дээ. Одоо аль шиг гав дүнгтэй бол хоол ундаа энд ингээд гавлаад дахиад давхар дүнгтэй гэж байгаа. Хөлнөөсөө зов. Ингээд байж гэн. Хоол орж ирэх юм бол ингэж гараар ингэж аваад орон дээр авч тавиад ингээд яг нохош идэнэ. Ингэж. Тэгээ зүрхгүй дээ шээ. Тэгээ дайгтай тайм яг нэг шүдэрээ зоод ингээд ингээд байна шүү дээ. Ингээд юм хэм байдлаар сар гарын байсан. Өөр ямар төрлийн эрүүдэн шүүлтүүд үргэлжилчихсэн бэ? Амгалан Баатар та? Амгалан Баатар одоо Төв аймгийн шоронд тантай хамт хоригдчихсэн. Амгалан Баатар бол Төв аймгт байсан. Тэгтээ сүүлдээ нэг гянданд очиход тагтайд тэнд очиход нэг корпус ингээд 6 хүний оройт юм лээ. 6 одоо оройт нэг корпус та. Нөгөөч бол хэрэгэ үлээгээл ашгараад байна. Онголгочод хүүхдүүд чи алнаа юм уу та. Чим одоо энэ шоронд өгөх шүү гээл. Би одоо Төв аймгийн мөрдөнд ингээд байж хат. Хоол нь бол энд будаг шуу юу ч ордог байхгүй юу? Тэгээ таван литр мод оруулж чи надад бод гээд. Ингээд намайг бол би дараа нь бодож ирсэн. Тэр үтэн чим. Энэ бодгийг ууж өхөсөл сутж ирсэн. Бодгийг ер нь хоригдж байгаа, шалгаж байгаа хүнд бодгоо байтал хөөж оруулдгүй шүү дээ. Тэгээд над бодгоо оруулж өгөөд шингэн бодг. Тэгээд би өөрөө бүгдийн бодаа тэр бодгтай өрөөнд баг 20 өдөр бодгийг харахгүй. Бит өрөөнд хаттгүй мэл. Ингээд онсон. А бас тэгээд 400 дугаар ингээд байж тал ном уншдаг шүү дээ бид нар ч одоо. Тэгээд ном дотор юм бэрэт хасчих жоохоо. Тэр бол ерөөсөд шүүгч албаа агчуд байнга шалгаж оруулдаг. Бэрэт зөө юм уу бүгдийг авдаг байхгүй. Тэгээд намд албаар оруулж л энэ одоо хөрөнгө барьж байгаа юм орлоотой гэж л. Тэмгэл ямар оруулж ирсэн болов гэж боддог. Та тэгээд тэр бэрэтгээ яасан бэ? Би тэр бэрэтгээ гараад нүгт нь газар очиж. Тэнгүүд нь би камерагнууд харуулад ийм гарч ирлээ гэнгүүт эрэхгүй. Тэнгүүд нь үдэн үдэт. Тэгээд харуул гарч нүгт дэд дараа мараад удаад. Ингээд бэрэт гарлаас намагч шууд бүх үений хутын тайлуулаад тэр шалын сөхөөлөл орон жил бүгдийг нь ягаал. Надад чинь бийдер капитал агч явуулаад айгүй төрийг батруулаад энэ зүгээр амиа орлогоч юм байна гэд. Ингээд тийм л юм бол тийм л. Тэгэл гав дүнгэнд оруулаад тэгэл. Бас л ингээд босоогоор нэг гав дүнгтэй байлгана. Суулгахгүй. А төвшөрлөө 20 минут сон. 72 цаг шүү дээ. 72 цаг. Орон унтахтай яг нэг 10 цагийн үед яг гууд тэмдэгт унт гав дүнгтэй унтвал гав дүнгтэйг олсон тий. Тэгээд нэг хажуудаа нэг ортой тэндээ сохом загнад босолч хийгээд орж ирээд. Тэг яг энэ сүүгч үдрийн албаа агшид бол ингээд би ингээд олон жил тамлагтахад одоо эрүүдэн шүүлтийг туулсан шүү дээ. Тэгэхэд бол давхар хэрэглэж ялсан надад. Тагнуулаад тагнуул хэрэглэн Төв аймгийн сүүх одоо 20 анги. Тэд нар ч ажиллах надтай ингээд давхарлаад байна. Намайг эрүүдэн сүүх тэр тамлахыг бол цогт хэрэглэж ялсан. Тэгээ нойл мал ортол орохчоо хэвчээ шүү дээ. Дөнгөж ингэ бид талд хурдан бол ингээл аваачдаг. Ингээл би хүн дээр мэдчихэж одоо болоо бас гэл. Тийм айгүй муу харигдлаа. Оо зөвхөн гацаа хийх гэж байна. Оо. Хоо, ташаа. Аа босоо. Дараа нь. Чахо. Оо. Дүр. За ингээд мөрдөн байцаалтууд явлаа. Мөрдөн байцаалтуудын үед бол ирүүлшүүлт хэрэгэлсэн гэдэг одоо зүйл маш олон байсан. Ар гэрээхэндээ хэлж ирсэн үү? За яг хэлсэн надад чинь Төв аймгийн мөрдөн дээр нэг хичнээн удаа өсөлт үүгчээж нэг удаа уулзах гэж юм байт. Би одоо анх удаа уулзах гэж очиж байгаа. Чимгээ ингээд нулимсн ингээд бүр зүгээр үжих таа гооч би н хэд хуушуртаа атсан ингээд нулимстай гоолж байгаа н хоёр хуушуртай хөрлөөхаа би хүн алаагүй штэ би юу ч хийв гэж бодохоор одоо таныг дагаад ингээл гараад явчмаар байна. Энд айгүй хэцүү байна.
Амглан Баатар шөнө ирж хаалга ушиглж байна. 25 жилийн ялтаа болгаачаад шийх газар өнөөгд ашгараад байна. Гэт ийм юм ярьж исэн. Би хөвлийх нь хандж ирсэн. За, тэр шорон дотор чинь ингэж байна. Тэгж байна гингээд. Одоо тэр одоо Амглан Баатар шорон дотор чөлөөтэй явж байгаа юм байна. Хаалга төшөглөө явж байгаа гин. Ашгарч хаална ядна гэж байна гингээд хөвлөлэр ярьсан чинь тухайн үеийн ерөнхий прокурор Инкамглан гэдэг хүн бүх юм нотлогдсоо их хурл дээр мэдээлэл хийж хууль тогтоох байгууллага дээр мэдээлэл хийж байна. Энэ улсууд зоргийг алсан гэдэг нь батлагдсан. Дээрээс нь гэрчээ устгахын тулд дөрвөн хүн шатааж алсан. Ахын тэнцээ янз бүрийн юм ярьж байна. Ахын шалгана. Гэт ийм юм ярьсан Инкамглан прокурор. А гэтэл ажлын хэсэг ахалж исэн Эрдэнэт гэдэг прокурор болохоор оо ийм тэр ахын заяах вэ тэр одоо хоригдчихад байгаа улсуудын хар гэр бол тэгж л ярьдаг. Ийм байхгүй шүү. Эний төлөө прокурор ажиллаа гэж байгаа шүү. Ийм юу өсөө байхгүй гэдэг юм ярьж ирсэн. А гэтэл нөгөө бичлэг задраад яг л тэр миний ярьж исэн тухай юусын гараад ирсэн чи нөгөө Эрдэнэт гэдэг нөхөр чи юу ирсэн гэж. Оо энэ асуудлыг чи бид нар бас зарим юм мэдчих чадахгүй шүү дээ. Гэтэл ийм яриад суцгаж исэн энэ усууд. Тэгэхээр эндээс юу харагдах вэ гэхээр тэр эрүүдэн шүүлт гэдэг юм чинь бол энэ улсуудыг ерөөсөө тэр хэрэг хүлээлгэх ажлын нэг хэсэг байсан юм байна гэдэг л эндээс шууд харагдаад байна. Асар их ингэ дарамт чахалт мэдээж үзүүлж исэн чимгээ содом тэр чи хоёрыг хилчих гээд хилжсэн юм байна таны яриараас үүсгээд. Тэгээд одоо хоёр хүн гүтгэж байгаадаа та бол тухай үед маш их харамсаж исэн мэдээж байгаа тэ. Би чинь хүн шүү дээ. Байлгүй яах вэ? Тэр мэдрэмжээс гадна надад өдр болгонд дарамт чахалт өдр болгонд таналт ирсэн. Одоо шил таныг ингээл нэг нойлын өрөөлө оруулаад ингээл өдр болгонд дарамтлаа сэтгэл зүйч нь хүүгийн чинь зургийг үзүүлээл хайртай эмэгтэй дүүгийн чинь зургийг үзүүлээл ингээл таныг өдр болгонд ингээл тэгэл ингээл ян зүрээр ингээл таналал ингээл дөнгөлөөл хүүхтэн газар ингээд байлгаал шээлгэж балахгүй хоол ундыг нь өгөхгүй би хоол унд надад өгөхгүй ийм их юмнууд зөндөө надад байгаа тэр бичлгүүдийг нэрээсээ цацаагүй захиалагч хэл гэдэг тийм дарамт шахалтанд иржсэн. Тэр чинь хэлсэн болоод энэ хэрэг явагдаж байгаа шүү дээ. Тэрэн дээр бол Батүүл гэж хэл гэж байгаа байхгүй юу? Тэгэл би Батүүл гэж хэлсэн. А буулган гэж хэлсэн, буулган гэж хэлсэн. За ингээд энэ юун дээр энэ буулган эднэр чинь угаасаа буулган Батүүл эднэр чинь угаасаа бүгдээр ялагчаар татагдчихсан байсан. А буулган хоригдсан баг Батүүлийг хоригдсан үг нь би мэдэхгүй. А тэгээ энэ хэрэг яагаад Батүүл гээгүй тийм хэрэгээс ингээд тусгаарлагч юу гэхээр Илбэгдэрч ерөнхийлөгч би ямар хүнд хөдөлмөрийн баатар өгчөө зоргийг алсан Батүүл алсан байна гэж мэдгэл хийсэн. Мэдгэл хийснийхэн дараас нь Батүүл чи надтай ингэж хэрэлдэж байгаа бол би чиний муу мухаг чинь гаргана гэж ийм асуудал гаргаснаас Батүүл гэдэг ингээд өөр бол явцсан багхгүй яг үнний. А Батүүлтэй бол таны нүүрэлдүүлэг багх тай. Нүүрэлдүүлэг үү? Нүүрэлдүүлэг үү? Тийм нүүрэлдүүлэх тийм хэмжээнд бол байж чадахгүй билээ уу. Тэгээд таны яриаснаас дүгнэхэд бол яг нөгөө хэрэг хүлээлгдэг 37 оны яргын үед байсан Вишинский аргыг л бол шууд 21-р зуунд хэрэгэлсэн байна шүү дээ. Тэгсэн. Би энийг хаан ч хэлнэ. Одоо би нөгөө 70 настай хүүхний үед бол одоо өвхөд ойрхол болсон байлгүй. Тэгэхээр зэрэг би бодчихно. Ер нь юм үнэн мөнөөрөө сайхан. Хоёрдугаарт энэ Монгол улсад дахиж хүнийг ингэж хүний эрхийг ингэж битгий өрчөөс адилхан хүмүүсийн хайртай хүмүүс шүү дээ. А судан дарга чимгээ хоёрын хувьд бол чимгээгийн хувьд бол үнэхээр андийн там дунд байсан энд бол а судан даржагийн хувьд бол яг бас ар гэр олонтой. А тэгэхээр энэгээр би юу хэлэх гээд энэ үгүй чимгээ бол угаасаа л би энэ хэргийг хийгээгүй гэдэг үнэн мөнөөрөө л анханасаа явсан үнэн мөнөөрөө л дуустлаа явсан. А тэгвэл зоргийн хэргийн талаар судан даржа чимгээ хоёр бол юу ч мэдэхгүй. Мэддэг юм нь ерөөсөө одоо энэ хэрэгт холбогдсон материалал мэднэ. А судан давжаа зааж өгсөн тэр нэг зам шалгалтаар явсан тэр юмыг л мэдэх баг. Би ер нь тавьдахтаа ерөөс ингэж жишээж үздэг байхгүй. Талаад ирдэг. Тэр тамги татгаар л ерөөс сонь болчиход үз. Энэ хугацаанд Амглан Баатар хамт байсан уу? Амглан Баатарыг 9 сарын 1-ээс 7-ны хүртэл надтай туулаад. 1-ээс 7-ны хүртэл. Тэнгүүдээ Амглан Баатарыг ондоо гадар оруулж байгаа. А тэгээд тагнуулын шүүгч өдрийн бямж оржиж байгаа. За. А тэр үед ч ихтгэл төгсөн цаг байгаад 2 сар гарan надтай туугаад 2015 оны 11 сарын 22-ны 23-нд гараавсан. Ингээ тэр залуу орж иж байгаа 11. Хоол идэж л бичтэл дахан хаар байдагч нар очивэл. Тэгээ байдагч нар байдагч нар үүд тамга өгнө.
байцагч нь хэн бэ? Багалууд байцагч. Ингээд тамгийн татал тэгэл ерөнхийдөө бол би ер нь тамхи ол хэдэн жил татсан. Гэхдээ би 50 татчих гэж ингэж манд салгалах юм байдгүй. Тэгээд татгууд ор салгалал би ачсан бол ер нь дандаа л гэдэггүй. Ингээд чичир илрээс сонирм бол ой ухаанд чинь танд одоо тархинд өөрчлөлт орж байгаа нь мэдрэгддэг байсан уу? Мэдрэгдэн үр ингэж сан тэнүүд хай татмар байтал тийм болчихдог. А тэрийг татсны дараа ингээч нөгөө бархас үдийн асуусан асуултанд хариулахад яг тэр хүний асуулсан одоо чиглүүлгээр явуучмаар юм шиг тэр нь хөтлөл ингээд яриаг нь дагаж ярмаа сагдал явчихдаг. Угаасан таа. А чи мэдчихв. Чи нөгөө маань нэг том хөсөө юм байх гэж байна. Тэр та нэг л удаа тэгж дарамтанд ороод хотлоо хийсэн юм байна. А тэрнээс дараа ихэд нөгөө өрөөний бархас тавих нөө ихтэл төс одоо чи байдлагчд удаад та байрын цаг өгч. Байдлагчтай л байдлагчны цаг өгчнө. Тэгээ ч зоригийн байрыг танд зааж өгнө гэсэн юм байна. Байдлагчд залгачих. За. Гэсэн байхгүй юу? Тэгэр би байдлагчд удаа бол тээ та байрын цаг өгч гэхгүй байдлагч. За. Түгүүд за явъя гэл намагч малаавал хот руу дагуул явсан. За. Болцолгоо дээр моглол гавлал болд одоо танилын газрын болд юмч юу? Бахалт. Гэтэ баттамөр эрүүл байдлын газрын энэ дөрөв. Тэгээ байрных нь гадаа очиод танд юу гэж хэлж ирсэн бэ? Дотогш оруулсан уу? Орсон. Орлоо эхлээд гадаа нь очиход би ч нэг очи хаашааж байгаа мэдэхгүй юм шиг. Та чи ингээд баг мас толоо дээр уусан уу таваад. Тэгээ наваа дагаад өгөхөөр дагаа явуулсан чинь нэг бодлын гадаа очисон. Дайша гараараа заатаа гэд. Ингээд талд бичлэг хийгээл ерөөсө дург аваад эхэлсэн байхгүй. Тэгээ дээш ор гэл нэг бодлын дээр оруулаад араас баахан тагтана туугаад дээш нь гаргаад нэг давхар тас дээш хоосоор аваад дөрөнг давхар руу гаргаад ингээл намайг чи гараар залгаад зураг авал та одоо болно гэж. За тэгээд ийм процесс болсны дараа шүүх хурал хүртэл ямар хөө мөрдөн байцаалтууд ямар арга хэлбэрээр үргэлжилсэн бэ? За ингээд би ингээд удлаа хэлээ би өөрөө хохироод болон төлөвлөгөөний юунд ороод хямралд ороод ингээд баргалаа дахиад үржи 11 дараа чинь 2015 оны 12 сарын 1-ний үед юм байна. Орж одоо чи Батуулыг хилчсэн шүү дээ. Дахиад өмнө бас хилчсэн шүү дээ. Дахиад Батуулыг хилчих. Тэгэл чам хариулаад төрийн хамгаалтанд авъя. Ус гадаад руу гарах эсвэл эхнэр хөвгтөө чинь бүгдийг ингээд гадаад дамжруулъя. Эсвэл Монгол орны аль нэг газар ингээд төрийн тус хамгаалтанд ав. Ингээд хилчтэй ганцхан зам боломж байна. Гэхдээ би хэлэхгүй гэсэн. Энэ ч ажилтлаа хэлэхгүй. Тийм байхгүй. Ингээд яасан чи сайн бодороо гээд 7 өдрийн дараа ирэн шүү. Гэнад дахиад болог тайм өгч юм. Амгалан Баатар чимгээ энэ 3 хүн гээд одоо та 3 хамаатан сад юм байна. Аа би бол хамаагүй. Амгалан Баатарын ахтай чинь чимгээ ихтэл суулсан байхгүй. Тэр би юм жоод үнтэй. Аа би болохоор Амгалан Баатарын өөртөө чинь нэг удаанд хар байгаасаа байл. Хөршүүд юм биш. Хөршүүд. Ийм байл. Халуун итгэл сөхөрсөн, хатан зүрх шархирсан, хар дарсан чилүүдийг хамаг монголчууд бүү мартагдв. Чимгээгийн давсан асуудал бол нэрээ эмхтэй хүн гэхэд миний үйлчлүүлэгч их сэтгэлийн тэнхээтэй амтандаа ер нь би тэгж л боддгийн. Чимгээ дээр энэ дэр хуув гэдэг арга хэмжээнээс гадна хур, шивэр энэ төр гэдэг юм сонин сонин нэртэй арга хэмжээ явсан. Энэ арга хэмжээний нэг нь бямсүрэн энэ нөхөр бямсүрэнд нь олон охин талигач охинд нь чиглүүлсэн тусгай төлөвлөгөө гарч ажиллагаа явуулсан байхгүй юу? Тэгэхээр зэрэг тэр охины нас ба гинт нас барахад бол энэ чимгээ одоо хардаад идэгэн бас тэр хэргийг уншиж чаад бид нар чинь ямар ямар арга хэмжээ явуулсан юм бэ? Нөхөртөөрний арга хэмжээ авав, талигач охин дээр нь ямар одоо төлөвлөгөөнэд байгаа ямар ямар арга хэмжээ явагдаж байсан гэдгийг мэдчихсэн учраас миний охин бусдын гарт өгсөн гэдэг ингээд одоо хүртэл ингээд эмчлэгдэдэг хэвгүй. Тэгээд тэр ингэжээд тийш тэр агцсан баримтан дээрээ намайг харж исэн хүн тэр камераар харж исэн эмэгтэй хүн харж исэн гэж ярьдаг байхгүй мэдүүл өгсөн мэдэх байхгүй би эмэгтэй хүн тийм ээ яг би энэ хүний хянаад ингээд камераар хараад байждаг гэсэн инстайг
хэцүү байдаг бас юм хөтөн энэ ш дарамтлж болохгүй аяа хэцүү би байнгын хүүхдүүдээ дуудаал ээжээгээ дуудаал ингээд үйлээ тэр камер дотор ч яллал уйлал ингээд явчих гэсэн би бүр сэтгэл аяух эмзгэлжсэн бүр сүултээ би энэ ажилласаа гарыг гэж хүртэл бодог гарсан гэж хэлсэн мэдгүй мэд тэгж хүртэл мэдүүл өгсөн мэдэр ш яг тэрийг өдөр шөнөгүй хардаг хүн тийм юм хөтөн хүртэл тэн мэдүүл өгсөн мэдгий тэгэхээр тэр дотор ямар үйл явдал болж ирсэн ямар аймаар байсан зүгээр л намайг ярихад бол хин ч өнөмшгүй яг би өөрөө биеэрээ үзэгдэрсэн миний хажууд миний өмгөөлөгч үтсэн за цаашлууд миний ахт өнөр миний нөхөр сүдэр миний амьдралын ямар хуу басны миний ахт өнөр минийх нь л мэднэ тийм ээ а тэр хийжсэн хүмүүс бол өөрсдөө мэдэх байх ямар хуу байдалтай ажилласан яаж ясан тийм хүнийг яаж тамлж яраалж ясан би эмэгтэй хүн шүү дээ би их хүн шүү дээ тийм тийм байдлаар ер нь зүгээр л захийн л юм нэрштэй тэр бол үнэн аимшигын тахиж Монголд ийм аймаар ярахлал ийм аймаар танлал ядарсан нэг арт иргэдийн амьдралаар тоглож ингэж тахиж хилмэгдэл мэлмэг энэ аймаг тахиж битгий болоосоо юм чинь би үг хүүхдээсээ хагцсан миний хүүхдийг намайг хорсноос хойш яг жилийн дараа би юу ах би 15 оны 8 сарын 31-нд баригдаад 16 оны 8 сарын 10-нд миний ах осолдоод өнгөрлөөч хадаа идэлсэн. Миний ах яг жилийн дараа тэр үед би энэ ширтэ холбоот очдог би охиныгоо. Миний охин миний хойноос миний нөхөр миний ах дүр яг ингэж чиглээд авцсан. Одоо эдний хуулийн өөрсдийнх мэржлийн яри юу гэдэг яг чиглэлсэн юу нь хол манай нөхөр манай ах хоёр төр байсан би тэрийг сүйл хийм метрал танилцж хат үзсэн зоригтой байсан тэгж надаа хэрэг тохиолдсон тамлаад болохгүй болохоор миний хүүхдүүдийг өхүүлэхгүй бол нөхрийг өхүүлэх тэгжээж надаас тийм ээ бурга зөв үнэн худлаа мэдүүлэх авч ингээд хэргийг хүлээлгэх энэ муухай хэргийг ингээд хаах гэсэн ингээд би бол зүгээр өөрийнхөө ухаанаар л тэгж боддог. Ахаал битгий энэ Монголын ядарсан гэдэг хүмүүс ийм муухай хилмэгдэл гэдэг юм ийм битгий. Дахиж гараасаа Монгол 50 амьдралтай. Монголын ядарсан хүмүүс 50 амьдралтай. Начиг тавсан хүмүүс зөндөө байгаа. Начиг хилмэгдсэн хүмүүс одоо зүгээр ил бил байгаа болохоос биш хилмэгдсэн эмгтэй эргэдэггүй хүмүүс бол байгаа гэж би боддог дотроо. Уучлаарай бас танаас нэг эмзэг сэтгэх хүн дий л да. Танай охиныг одоо энэ чимгээг шалгагдаж байх явцад бас их учир битүүлэхээр нас барсан гэдэг. Энэ яг ямар учиртай юу болсон юм бэ? Энэ За ер нь битүүгдэр бол тийм тусгай ажиллагаа явуулж ирсэн байл. Тэгээд над руу бидний цуг өгдөг гэсэн. Тэгээд над хэрэггүй аа би сэлэнг яваад энд үзэж чаддаг аргалдаг тийм хүн байна. Тэний ээжийг асуугаад зээ харах. Гарна гэсэн бодол байгаа шүү дээ биднэрт бол. Тэгээд тэр ээж модон дээр очиж нэг гууж аахад ингээд ирдгийг тийм рүү явлаа. Ашиа хинтээ өгч ажлынхаа 2-3 үнтэй өдөр нь л гэсэн. Тэгэл явж байгаа өглөө 8 өнгөрч явахт төв аймгийн цагдаагаас залхлаа гэж нөхөр нь орж ирэхгүй. Итгэвэрс яасан гэсэн ийм юм яриад их гэрний тэнгэ өнгөрчлөө гэдэг. Тэгээ юу яав хийсэн гэсэн. Автын ослоор ингэ өнгөрчлөө гэж. Би чүүх урлын өмнө төр болт гэд тагмилын байцгсан ама дуудчихсан. Тэгтэн би хэлж явахгүй. Би нэг бичиг баримт өгсөн үед хүүхдүүд битэр 10 сарын 2-нд 17-8 жилийн өмнө юм санаагүй. Тийм учраас хаана байсан мэдэхгүй нэгсийг өгчсэн. Одоо энийг засаж оруулаарай. Би бичиг баримтаа наадад авчирч өгсөн. Дорн говьд байсан. Ээжигээ хөшиймиг асардаг. Хүүхдээ нэгдүгээр ингээх хүүхдийг юм төрөгч өгд. Ийм байсан. Тэнт байсан тогтогдсон шүү. Бити олон тав юм яриад байгаа гэж. Чамаг Амгалан Баатрийн хүн амины хэрэгт хамсрагчаар тохоод явуулж. Чиний ард чинь дахиад хоёр хүүхэд байгаа шүү. Дахиад гэж. Хоёр хүүхэд чинь байгаа шүү. Дандаа надтай уулзах сэтгэл зүйн айдаг гэсэн. Тийм үгжсэн.
Тэрнээс би маш их харддаг. Тэгээ ярьж исэн юм чинь тэгцэн юм билүү. Тэмгээгийн хүүхд өндөр цэцэг ингээд хорлогдож нас орлоо. Би яагаад энийг ярьцлах дээр хорлогдож гэдэг юм бол хорлогдож нас орсон байхгүй. Алтын осол гэдэг шүү дээ. Энэ судлаа. Энэ бол худлаа. Зүгээр л энийг зүгээр л ингээд ах тэмрэ осол болгож ингээд говьлаад байгаа болохоос биш. Яг шудраг албан агч нь тогтоогоод яг ингээд яах юм бол тэр бол үнэхээр тийм А чингийн охинтой та бол бар бол их ойр дотн ахтай хоёр те. Тий. А энэ бол юу гэвэл би яг ингээд чимгээтэй ингээд уулз. Одоо ингээд чимгээг дамтал гэд би тэрийг тэр нэг имлэгийн сэтгцэн имлэг дээр авчихсан. Ямар имлэг юм би мэдэхгүй. Тэр шүүх шидр гарахаас өмнө. Өө өмнө тэр яг ялагтахаас өмнө. За 15 6 оны л үед байгаа. Би одоо яг үннийг би цаг тухайг нь одоо би мэдэхгүй шүү. Тэгээд яг юу янгу тийм өрөөнд ингэж оруулаад диамантаа өрөөсөн. Тэгээд чимгээг дарамтл гээд ингэсэн. Би яг ингэ чимгээлүү яг ингэ уурлах гал ингэжсэн чинь чимгээ шууд урдаас тэгдэг байхгүй. Дүү чин нас орцсан. Өнрөө чин нас орцсон гэв. Тэгээд манай бас хамаатны өнрөө гэдэг байхгүй байхгүй. Тэгээд би яг аль нь юм бол гээд яг тухайн үед бол сайн ойлгоогүй хин гээл ингэсэн чинь өнрөө дүү чин нас орцсан гэдэг байхгүй. Тэгэхээр би яаж гээд шууд ихсэн. Одоо тэр нөгөө камерын бичлэг бол байгаа. Тэгээд яаж гээд ихсэн чинь уулаад юу ч надад хэлээг байхгүй. А тэгээд тэрнээс шалтгаалж надад асар их сэтгэл зүйн байдал би орсон. Ингээд чимгээг мөрдөн байцаалтын шатанд явж явах хугацаанд бол охин нь нас орлоо ш тана охин нас орлоо. Энэ мэдээг дуулахад бол танд айгүй хүнд байсан байх л та. Яаж дуулсан бэ? Тэгэл энэ мэдээг дуулахад бол маш хүнд байсан. Надад урд нь битэрийг уулзуулах 5,000 болоод дугцаа боллоо. Уулзалт дуусах гэж явж замжгүй хараг гаргадаг байсан хүмүүс. Тав өнгөрцөн байхад шууд өө дээрээс ярьсан. Цагийн газраас барах сууд тарах ярьсан баг. Оруулах гэсэн уулзуулна гэж оруулчих. Тэгээд бид хоёрыг уулзаад суухад энэ эргэлтэнд чи ингээд тавгийн идэ мэдээний юм явчих. Юу цагаал болов? Хэн өнгөрч юу? Гэснээр би цаг гарын дээр баг 2 цаг ирсэн болсон. Хэлэхгүй. Тэгээд сүлдэн цаа энэ бод энэ дээр хэлэхгүй. Би өөрөө л хэлж чинь энэс гарахгүй бол энэ үндийн дотор ганцаараа байгаа яах ч юм бэл эдгээр ямарч шугамар хэлэх юм бэл өөрөө хэлснээр арай өөр баг гэсэн үгнээс би хэлсэн л дээ за ийм юм болсон гэж тэгэхэд хилээлт дуусан уу дуулц цогсоогоор гаргаж байгаа хөөхгүй хоёрт баг хоёр цаг ихтэй тэнд хилүүлэх гэж суулгачаад ганц хилүүлэх зорилготой байсан хэлсэн юм хилээд өгөхөд шууд цаа удаа гаргаж гацхагдвал намайг тамснаар ганцхан намайг тавлчих. Яах ч юм бэ? Охиныг авч байгаа юм бэ? Охиныг чинь оршуулгын өдөр байцалт авсан гэдэг тийм ээ маргааш өдөр нь батэр байцагч ойнэгч ойн цүмэлгчд ирсэн би бол яах юм айгүй ойнэгч нартай уулзах болгонда заа ч юм юм нөхөө а юу яах гэж байгаа шүү тий ямар ч байсан ажил хавталтай минь охиног охиноо уулзалцгаа битэр хөөцөлдж байгаа чилжсэн би өдрөө бол хаалгач чилжсэн нэг хөөсөн чилжсэн би очиод нэг царайг хартгав хамгийн сүүлийн удаа штэ ер нь бол эднэр бидний хилвэмдэг бол бид нар илүү бүтэн ядарсан хүмүүс амьдралаа авал явчих гэсэн штэ гэтэл эднэр миний охиныг авла тэрээс нь миний амьдрал ах дүү нэрийг минь бүгдээ нэг сүрүүлдэ ямар ч пост ирэхээргүй болтлоо тэгэд байжсэн чинь над руу бархас суд уцаар ярьсан за өнөөдөр одоо очиж танаа чимгээгс чинь одоо юу аванда таны үйлчлүүлэгчээс мэдүүлэг авна та одоо бэлтжээ танаа гадаа очиж таныг аваа тий тэр нь вийлсэн үгүй миний хүчээ андуураад тагшгүйнэ бархас та өнөөдөр нэг юм уу охины нөмгөлж байгаа юу оршуулж байгаа штэ гэд ингэсэн чинь юу яриад байгаа
Миний ажил чинь цаг нартаа хугацаатай байдаг. Битгий бүрдэн шалгах ажилтнаа садаа болоод я та. Эхэлд одоо яаралтай нэг юм илрүүлчихтэй. Тэгэл одоо тэрийг л одоо ингээд шалгаж тогтоохгүй л одоо яаралтай мэдүүлэх ахгүй болцсон байх та гэж бодоод тэгээ дагаа явлаа. Тэгэл очсон чимгээд гсэн чинь нүдэн зүг болдруу болтаа хавдцсан. Тэгэл ингээд бүр хачин болцсон юм байж гэн. Тэгэхээр би за минийхөө туулж ирсэн зовлон туулж гардыг юм уу тулаад ирсэн юм чи бүсэж хамглан шүү миний охин. Гэт би тэр яг ингээд чөлөөтэй нэг өрөөнд байж байгаа юм чи. Тэгэд ингээд байцалд өгсөн чинь зүгээр нөгөө нэг хидон төрсэн бilé. Хаана хаана амьдэржсэн бilé. Тэрийг бол одоо урдлын мэдүүлгээр хид дахин атсан мэдүүлгүүд байхгүй. Тэгэд бүр хамаг цаг авахад харан зэрэг би үгүй чи одоо би аль нэг 0 орчод ирэх гээд гараад ирсэн чи орчод гараад ирсэн чи чимгээ бүр уйлцаа чи. Яава чи яач уу гэдгсэн чи намайг басамчлаад энэ бархасаад. Чи сте нүгэл чи нүдэрэ гарч байгаа нэг штэ чимгээ гэдэг энэ хүн намайг басамчлаад байж штэ гэд. Тэгэхэр нь би хэлэхгүй за чи яаж юм бэ монгол хүн байж чи өнөөдөр их хүүхдээ их хүн үрээ алдах шиг хэцүү юм юу байх юм бэ энэ хүн чинь нэст амар зовлон үдсчээд байж штэ гэсэн чи энэ биед барьж чадахгүй ингээд намайг тэврээд уйлаад ингээд тэгсэн чи сүулдэ нүүтгэ өрөвдөж би уйлаад ингээд бит хоёр хойлоо уйлаад ингээд сүулдэ хэллээ нөгөө бархасодод бархасодод чи хоёрын хоёр их хүний нөлмсийг одоо үзлээ шүү дээ чамд одоо асуух юм байвал хурдан асууч өгөөл битээр одоо мэдүүлгээ зогсоолгоо гэсэн чи асуух юм асууц юуч гол юм асуухгүй бай зөвхөн сэтгэл зүйн дарамт учруулахын тулд тэр хүн ирж байцаалт авсан байхгүй дараа нь мөн чимгээс бямжуугаад одоо өмгөөлөх чиг явж байгаа бямжуу хүний эрхийн төлөө гэдээ бямжуу өмгөөлөх чиг явж илий Ямжуу гэсэн хэр зэрэг нэг хүүхдтэй нуулзуулчихгүй явах тагээд хүүхдтэй минь нуулзуулчихгүй салах ёс хийлгэхгүй явах гэсэн чи одоо очих юм уу? Овоолготой шарааг нь харах юм уу? Шарал байх штэ. Гэт ингээд одоо энэ юу нэ штэ. Зүгээр мөрдөгч хүн гэдгийг биш. Зүгээр хүний ёсны хувьд хүн хүнийг ингэж тэр их гашуун зовлон үзчээд ахтана. Тэгж одоо Яг Монгол хүн ч ямар ч хүн биендээ хэлэх үг мөн үү? Ийм майдлаар миний үйлчлүүлэгч одоо сэтгэл зүйн шаналлалд оруулж энэ бол эрүүдэл шүүжсэн. Халуун итгэл сөхөрсөн. Хатан зүрх шархирсан. Хар дарсан жилүүд хамаг монголчууд бүх мартагдв. Ийм аимшигтай юмыг зохион байгуулах чадсан элбэг дорж 405 шүүгчээс 396-ын салцсан. Хурцыг авилгата тэмцэн цэх газрын орлогч даргаар тавихуд бас сольж утгаад хурц чи өөрийнхөө олсуудыг тавьсан байхгүй үгэндээ ордог юм уу яадгийн одоо тийм олсуудаа тавиад дараад нь тагнуулын газрын дарга болгож байгаа. А элбэг дөрж өөрөө болох төр шүүхийн шийдвэрийн газрын даргаар сахал бэлэгтийг тавьчихж байгаа юм. Прокурорын газраас газрын даргаар энэ хамглан 98 онд дөрг шүүний нөгөө юг хариуцчихсан хүн орлогчор нь өөрийнхөө зөвлөхийг тавьчих байгаа Эрдэнэт. За ингээд хүч хууль хүчний байгууллагыг авчиж байгаа байхгүй бүгдээр ингээд За тэгэхэд хууль хүчний байгууллагын өөрийн байгууллага болон өөрийн ингээд дүрмтэй өөрийн хариуцсан сфератай орон зайтай бүгд энд байх болгоцсон. Одоо жишээ татаад хэлэх юм бол прокурорын газар гэдэг чинь юу вэ? Гүйцэтгэх ажиллагаан дээр хуулийн дагуу явж гинүү хяналт тавих байгууллага. Тэ мэ? Атал тэр прокурорын орлогч тэр гүйцэтгэх ажиллагаанд ороод энийг хийж болно гэд гарын үсэг зораад байдаг. Чи хамгийн болохгүй юм байхгүй юу? Хоёр чиг үүрэг ингэ нэгдчихлээ шүү дээ. Би үнэ хяндаг чиг үүрэг. Тий, хяндаг хүн чинь хянахгүй бүөр нэг ажилгаанд нь орчиж байгаа. Би ягаад энийг мэдээд байх нөхтөр би чинь энэ дундуур явцсан хүн байхгүй юу? За Төв аймгийн тэр 20 ангид байж байна. Төв аймгийн 20 ангид гэхэд тагнуулынхаа ирлээ гэхэд шүүхийн шийдвэрийн тэр дарга шүү дээ 20 ангийн дарга орлогч дарга бүгдээр хан налаад ингээд томоотой зогсно. Цаашаа арах цаашаа арна.
Ер нь тагнуулын байгууллага хүн амьны хэргийг мөрдөх ажилд оролцдог тийм практик ер нь хэр байдаг вэ? Энэ хэрэгт бол тагнуулын ерхий газар бол анхнаас нь болоод сүүлд одоо шүүхурл болох хүртэл бол нилээд оролцсон, гүнзгий ролтой оролцсон байдаг шүү дээ. Монгол Улсын их хурлаас батлсан холбоотох хуулиудаар нэгдүгээрт тагнуулын байгууллагын чиг үүргийг, нөгөө талаараа иргэний амь насыг санаатайгаар бүрэлгэсэн буюу одоо хүн амьны эргийг мөрдөх үүргийг холбогдох байгууллагууд нь ингээд тус тусад нь оноогоод өгчихсөн. Тагнуулын байгууллага үндсэн чиг өөрөө бол одоо манай нөхцөлд хүн амьны эрг буюу одоо иргэдийг санаатайгаар бүрэлгэсэн энэ асуудалд шууд одоо оролцох чиг өөрөө бол хуулиараа байхгүй л дээ. Таны ярьснаас ингээд дүгнээд үцхэд бол тагнуулын байгууллага хүн амьны хэрэг лөө одоо мөрдөн байцах чиглэлээр илүү гүнзгий оролцох нь бол буруу гэдэг дүгнэлт мөн. Тэ. Гарсан тэр гэмт хэрэгч гисэн тагнуулын байгууллагад одоо харьяалуулсан гэмт хэрэг мөн үгүй бол биш. Тэгэд яг өөр хаан байгууллагад байгаа юм шиг. Ингээд ажилт өөрөөр хэлвэл тангарагаас нь няцаад эзэнтэй үчилдэг болгоод ингээд бужигнуулцсан. Энэ бол элбэг дорж хийсэн хамгийн муха юм байхгүй юу? Саяхан болсон явдал шүү дээ. Эрдэс 5 толгойг өөхгүй гэснээр Монгол Улсын 3 дахь ерөнхийлөгч намрын их баярыг шоронд хэлээ шүү дээ. Болсон те? Болсон. Тий. Энх баяр төрийн хамгаалтанд байдаг хүн. Өөрө шадрын хүн тулдаа амьд гарсан шүү. А зөрг гişүн зүгээр гişүн байсан байхгүй юу? Эднэстэй 90 оноос хойш цог байсан. Зөрг гişүн бол Монголын хөгжлийг өөрөөр хардаг хүн байсан. Яаж явах вэ? Тийм учраас эднес энэ шунтхаа ийм юм бодсон усуудад садаа болж исэн. Тийм учраас ерөнхий сайдад нэрэн дэвшээд бараг маргаатар хурлаар орно гэж яхад эднес аминд нь хөрсөн. Тэгэл тэрнээс хойш энэ Монгол улс ингээл олигархийн мафиозны энэ бүх юм руугаа ингээл замбраагүй юм руу явлаа гэж би боддог юм шүү дээ. Та түрүүн хэллээ. Элбэг дэрч бол энэ ерөнхийлөгч асан элбэг дэрч бол энэ олигархцэн тогтолцооны одоо гол эзэн гэдэг. Та энэ талаараа тодруулж хэлвэл. Эзэн шүү дээ. Энэ олиг энэ юу шүү дээ. Одоо энэ олигарх мафиозны группировкийн оргил үеийн элбэг дэрч ерөнхийлөгч сайхан бэлэг ерөнхий сайд им их холд их хурлын дарга. Дандаа өөрсдийнх нь олцоо дахад эднес Монголд хамаг байдаг ашиггүй гэрээнд тэрчсэн байхгүй. Нөгөө Дубай гэрээ, нөгөө Эрдэнтийн 49%. Оюу Эрдэн тэ хичнээн ч юм өгсөн тэр шүүхэн байгууллагуудаар очиад гацчихж байгаа учраас тэрийг янцлахгүйгээр энэ шийдэгдэхгүй шүү дээ. Шүүхээр авахгүй л шийдэгдэхгүй. А шүүхэн хиндүүлчихлээ нөө мафта үйлчлдэг. А шүүх хурлын өмнө болов танд нэлийн дарамтууд ирж ирсэн. Шүүх хурлын өмнө ер нь нөхцөл байдал ямархуу байсан бэ? Шүүх хурлын өмнө бол нөхцөл байдал бол намайг ер нь би бол ерөөсө 15 оноос хойш бол байнгын айгүй аймаар дарамтанд байсан. Тэгвэл намайг бол тэр Төв аймгийн мөрдөнгийн цаатлын тэр 0-ийн үлэмд орол дарамтлаг байсан. Камер байхгүй тэр өрөөнд. А тэгвэл бол тал нь харагдж магадгүй. Коридорын нөгөө нэг 0-ийн хаалганд талаар нь нөгөө нэг харагдж магадгүй. Тэр бичлэг бол байгаа. А тэгвэл 2006 оны 1 сараас эхэлж намайг жинкэн тамалж эхэлсэн. 16 оны. 16 оны. За. За тэгэл дөнгөлөх тэгэл ерөөс 9 шидээр намайг тамалж зоосон. А тэр бичлэг нь бол тухайн камер бичлэгтэй байсан. Өөрөө камертай байсан. Миний хоригдсэн өөрөө. А дарамтлахтай танд ямар шаардлага тавьж дарамтлажсэн бэ? Ерөөсө одоо энэ зоргийн хэрэгээс буцах юм бол ар гэрээч чинь газрын өрснөөс арчна. А чамаг устгах нь. А тэгтээ устгахтаа бол зүгээр устгахгүй. Хамгийн зөвнөр ингэж устгахна гэдэг ийм юмар ингэж намайг байнга ингэж дарамтлаг байсан. А тэгээд тэр зоргийн гэрлүү одоо нөгөө нэг зам шаргалтаар явах гэж хахад яг тэр өдөр намайг машин дотор жибэнд суулгачаад ерөнхийлөгч элбэг дэржээс мессеж ирлээ. Гэт ингэж яагаад тэр надад гадаад паспортыг үзүүлж ирсэн. А тэр үзүүлсэн хоёр хүн нь бол мөнх гал тэр баяр гэд хоёр хүн надад үзүүлсэн. Ерөнхийлөгч элбэг дэржээс ямар мессеж ирснийг танд хэлж яасна. Яг ямар мессежгүй л одоо чи яг одоо ороод яг энэ заасан энэ юмар нь ингэж юу юм аа яагаараа чиний гадаад паспорт ч одоо бэлэн болсон одоо чамд өгүүлнэ гэж байна гэдээ тэгэд мөх гал надад өгүүлж ирсэн тэр гадаад паспортыг. Аа тэгээд тэр бол яг тэр тухайн үедээ биш ингээд ял мэл авсны дараа гэдэг.
А тэгээ надад бол одоо за зоргийн гэрийн хаалх нь одоо ийм тухайн үедээ тиймэрхүү цогцтой байсан. Энэ хан ийм байсан. Тухайн үед ийм засвар масвар хийгээг байсан. Одоо засвар хийсэн байна. Байнны өрөө тийм байсан, ийм байсан. А ийм байралтай байсан, ийм байралтай байсан. Бүгднийг надад зааж өгсөн. Бүгднийг надад зааж өгсөн. А тэрнээс гадна тэр байнны өрөө, тэр булганы тэр чигчи хурууг нь хүлсэн, барьсан тэр гэр орноос нь алга болсон юм цоо юу юу хэлээтэй. Тэгээд дээр нь тэр бодотаа шаадсан маадсан. Тэгэл энэ бүгдийг бол надад бүгд ингэж зааж өгөөд танд давтуулж зээжлүүлж ирсэн юм уу те. Чээжлүүлэхээс гадна ингээд мэдүүлэг авах чинь ингээд нэг нэг өдрөөр ч юм уу ингээд ээлжээр авдаг шүү дээ. Тэгэл нэг мэдүүлгэн дээр заа чи одоо энийг хэлнэ шүү. А дараач нь дахиад нөгөө нэг мэдүүлэг авах. За одоо ингэж хэлнэ шүү. Ингэж нөгөө тэр хэргийг ингээд хавс тэргийг бүрдүүлсэн баггүй хуурамчаар. А тэгэнгүүт ингээд одоо ингээд прокурорч вэ юу ч вэ одоо нөгөөдхийн ингээд шалгаад үзэх чинь яаж ч нотлох баримт бүх юм яг жин тань нотлогчод байж идэг. А тэр бол өчөктөр айлт хулгай хийгээд орсон хулгайч хүртэл тэр хулгай хийсэн айлынхаа байрлалыг нь тийм тод санахгүй ч гэх юм. Тэгэхэд хүн алж байгаа хүн өнөөдөр тэр зоргийн гэрийн 17 8 жилийн өмнөх юм тийм аймаар санаал тэгэл тийм утгагүй байна гэдэг бол угаасаа худлаа гэдэг нь бол иймэрхүү юмнуудаар бол мэдрэгдэнэ л да угаасаа. Өмнө нь болохоор тэр энэ байрны энэ талаас нөгөө булан тариад нөгөө төгч хурж ирж ийн гэж ажилласан нөгөө зориг хурж ирж ийн гэж ингэж нөгөө садан дарж уцаар ярьж ярьж та нөгөө агуугийн амд үлдээгээр гисэн шүүгээд надад тагсан байхгүй. Яг энэ байрны энэ гадаа буланд яг ийм арим цэгрийн өрөнд орсон. За тийм амир өөрчлөлт чигсэн биш шиг биш яг ийм байдлаар байсан байна. За би яг юу яаж вэ? Одоо энд төрчлөө төжүүлж болно шүү дээ. За аа ингээд нөгөө чэжнес нь ингээд би ингээд чэжнес нь хийсэн. Жаагийн хөлнөөс нь өгсөн олж ирсэн. За ингээд дараа нь одоо ингээд 2016 оны 12 сарын 27-нд бол Сүхбаатар дүүргийн эрүүг иргэн анхаарчтны шүүхэр миний үйлчлүүлэгч тухайн үед мөрдөгчсэн эрүүгийн хөл 91-р зүйлийн одоо онц харгас хэрэгцээ аргаар бүлэглэж цахиалгаар шунхаан сэтэлдэр гэсэн энэ олон зөвлөлтийн дагуу 24 жилийн хоригтал авсан. За тэгээд давцаалт гомдол чимгээж гаргасан, бийж гаргасан. Тухайн хурлыг бол одоо хийх газар хийгээгүй ш 461-р ангид хийсэн. Тэгэхэд бол одоо гэрчнэр орж ирсэн баггүй юу? Тэгэхэд миний үйлчлүүлэгчийн гол одоо ингээд таниад мэдээд энэ вэ гэд хэлсэн гэрчин одоо хан хараацаа гэдэгч очилт буудлын үйлчлүүлэгч хин гэж маруш дэ маруш гэж хүн орж ирсэн. Гэтэл Дэ Маруш орж ирээд юу гэсэн гээд тэр Дэ Маруш гэдэг юм амьд байсан гурван гэрч байгаа шүү дээ. Нэг даваа хөө, парс болд, булган гэдэг юм гурван гэрч тэр алуурчин гэдэг хоёр хүнийг харсан байдаг. Тэр хоёр хүүхд бол тухайн өдөр бол тэр шатан дээр зогсож хахад зориг гişүний хаалга онгорхой байсан гэдэг ярьдаг тэр хоёр. Тэгээд зориг гişүний хаалга яад ингээ онгорхой байгаа юм бол гэд хараад байжсэн чинь нэг муу хувцастай гартаа тортой юм барьсан эрэгтэй эмэгтэй хүн хоёр хүн гарч ирсэн. Эмэгтэй нь эрэгтэйгээсээ биеэрхүү том биетэй, эрэгтэй намхан 160 сантиметр өндөртэй, эмэгтэй нь 170-аас дээш сантиметр өндөртэй ийм хоёр хүн орж гарч ирэнгүүтээ битэрийг хараад хажуугаар гарангуудаа шатаар гүүхэд гарч гарна шижиг төрөөд нэг нь араас нь гардаг, нэг нь тэр онгорхой байгаа хаалгаар ороод хүн байна уу гэдэгт л байна гэж булган орилоод гэрлээ хасгараа наа чин зоргийг алчлаа гэж орилоод тэгэл одоо шүүх цагдаа болсон байдаг. А тэгэхээр энэ хэрэгт яг үтсэн гурван даймд гэрчийн мэдүүлгээр бол эрэгтэйгээс эмэгтэй нь өндөр байсан бидгхгүй. А гэтэл маруш хүн мэдүүлэхдээ эмэгтэй нь би өөрөө 170-та хүнэлтэй. Тэгэхэд эмэгтэй надаас өндөр байсан гэдэг ингээд мэдүүлэг өгөөд исэн бидгхгүй. Тэгэхэр зэрэг тийг марушиг шүү хуралдаанд оруулаач гэсэн хүсэлт би тавьсан. Амьд гарсан гурвуулангийн оруулаач тэр гурван гэрчиг гэтэл булганыг оруулаагүй нөгөө хоёр хүнийг нь оруулж ирсэн. Тэгэхэр би марушиг босч ирэх нь за одоо маруш очий зогсчээ. Миний үйлчлүүлэгч бос. Та энэ гурван хүн гуруулаа басаадах. За чиний одоо харсан нөгөө эмэгтэй нэрхтээс өндөр байсан харагдж байна уу? За чи хар.
хоёрдугаар чиний мэдүүлээд байдаг одоо газар нь улаан ийм ийм одоо хачин нинкэн хачин сонин уруултаа энтер гээд байдаг зөвх одоо уруулынх нь байдал байдал тань тарагч нь тань жунтаа энэ хүнийг таньж гэнэ өгсөн чинь үгүй энэ миний нөгөө харсан хүн биш вэ наа энэ хүн биш вэ гээд тэр хүн мэдүүлгээс шууд шүүх хурал дээр ботсон тэгтэл шүүх энэ хүнийг одоо гол гэрчилжсэн хүн биш болоход ял өгсөн шүү дээ А тийч бишээ гэж хэлэхэд шүүх бүрэлдэхүүний зүгээс ч юм уу прокурорын зүгээс юу гэж хэлж ирсэн бэ? Тэр хүмүүс үгүй таахгүй. Таны өндөр хэд вэ? 1.80. Тэгвэл тэр тэ өнгөл жилэн 2 ордог. Яг тэгэд бол өндөр өдөрт 1.80 л байдаг ус. Одоо би 1.76-д талаад байна шүү дээ. А тэгээ чимгээгийн өндөр нь хэд байсан бэ? Тэрэн дээр бас чимгээ өчлөд 1.60 мартал байгаа хэрэгтэй. 60 Тэгэхээр бол гэрчүүдийн одоо алуурчдыг харсан гэрчүүдийн мэдүүлгээс тайрын өндөр нам бол зөрөөд энэ бас нэг тийм нотлох болж шээ. Тэр үеийн хоёр алуурчин бол эхтэн тийм намхан өргөндөө 1.50 өндөртэй байсан билээ. Эмхтэн 1.71-тай юм. Харантай тийм хүмүүс байсан билээ. За тэрийг одоо харсан гурван гэрчин нэгт болгонгой хоёр эхтэй талуу явах. Хамгийн гол гэрч болох энэ гурван хүн гуруулаа миний үйлчлэгчийг таньдгүй байхгүй. Таньж олох ажиллагаагаар хэн булган бүр би эмч хүний хувьд би хүүхдийн эмч хүний хувьд бол хэлэхэд манад хүүхд орж ирэвгүй тухайн үеийн хүүхд 16-ын настай байсан юм биш үү тэгэхээр манад бол хүүхд орж ирэвгүй энэ хүүхдийн сэтгцийг шалгуулаач миний хүү юунд ингэж одоо худлаа мэдүүлэг өгөөд байгаа юм бэ гэд хэнийг бол хилээд мэдүүлсэн байдаг байхгүй тэгэхэд манад 4 хүн ч орж ирэвгүй манад ерөөсөө эрэгтэй эмэгтэй 2 хүн орчихсон. Гэтэл ял шийтгэл оногдуулахад 4 хүн болчихж байгаа хгүй. Дээр нь Отгон Баатар гэдэг хүний ол улам мөрөө одоо балдахын тулд шатаасан болгоод дээр нь Амглан Баатар, Содтарча, Чимгэ гэд 4 хүн орж зориг гишүүнийг одоо алсан болдог. Гэтэл энэ дээр хэдий дэлхийг болохоор зэрэг Амглан Баатар юу гэхээр тайлгаачинд ороод баг бууз мууз идээд ингээд цаг гаргуулсан гэдэг байхгүй юу? Жигэн жидэд мэдээд. Гэтэл хиний хилээд байгаа нэг цаг одоо зориг гишүүнд байсан гэдэг юугаар одоо няцагддаг гэхээр малчин хүү гэж хамгийн анх харсан гэрч байдаг. Тэр бол мэдүүлэхдээ би 22 цаг 30 минутын үед патисныхаа гадаа зогсож байсан. 22 цаг 30 минутанд хин зориг гишүүн машинтайгаа ирсэн. Тэгээд гэрлүүгөө орсон гэж. Тэгэхээр талигач бол 22 цаг 30 минутанд гэртээ ордог. А мөн зоригийн одоо утасны биел талигач эхнэртэйгээ ярьсан өмийг үзэхээр 1998 оны 10 сарын 2-ны өдөр 22 цаг 20 минутны үед цаар ирсэн биел байдаг байхгүй. Тэгэд энэ хүн 10-ад минутны 10 минут хүрэхгүй шигээр хугацаанд гэртээ ирсэн. Гэртээ орсон. Гэтэл эдний хажуу талд байсан Америк оюутан байдаг. Тэр оюутны хүсэн мэдүүлэг байдаг. Ерөөсөө яг унтах гад ингээд явж хахад гэрт хажуу талын хаалгыг эхлээд нэг хүн догшоод хоёр хүний хөлийн чимээ хоорондоо ярих дуу сонсогдсон. Тэгснээ гэрт нь ороход эмэгтэй хүн чанга дуугаар орилсон. Хүнд юм газар унах чимээ сонсогдсон. Гэтэл тэрнээс удаа удалгүй хаалган тогшоод бас нэг хүн орсон. Тэгтэл тэнд одоо зодон болж ийн нүгэмээр шуугаан болсон. Тэгээд нэг 10-20 минутын дараа тэр хүмүүс гараа ивцэн гэдэг. Тэгтэл энэ юугаар мэддэг батлагдгүйхээр тухайн үед төргөн дуудсан цагдаа дуудсан мэдүүлгээр энэ ерөөсөл тэр герт 15-20 минут болсын гэдэг нь төргөний одоо нэг лавлагын дууцаар нотлогддог байхгүй. Тэгэхэр Амглан Баатар худлаа мэдүүлэг өгөөд байгаа гэдэг нь энэ дээрс ингээ харагддаг. Энэ юм болоод юу вэ гэвэл Амглан Баатар эргэл тойролт байхгүй амбул ганцаараа юм чи энэ хүнийг ингээ төрийн зөвлөс болгочээ гэсэн ийм л зохион байгуулалтаар ингэж над дээр энэ арга тахдаг энэ бүх юмыг явуулсан. А тэгэнгүүт өнөөдөр ард түмэн содон даржигийн бичлэг чимгээгийн бичлэг дамжуулж байгаа гэсэн бичлэг цацагддаг. Миний тамлуулж янз бүр болж исэн ерөөсөө нэгч бичлгүүд ард түмэн цацагтаагүй. Тэгэл Амглан Баатар гэдэг хүн содон даржиж чимгээ хоёрыг гүтгэсэн. А би бол үнэхээр би хүүхдээ алуулахгүй юмсан ийм юмсан гэдгийг би яахын төлөө би содон даржиж чимгээ хоёр явсан гэж би ярьж хэлж энэ хоёр хүнийг бол гүтгэсэн үнэн. Тэгэл содон даржиж яаг болохоор ингээд цохолчих дуугар. А тэгээд юусе удалгүй байж таалаа гайгаал талигач зөрхгүй ороод ирсэн хөөе. Яг хоёр талаас нь тэгээд татал газар.
За тэр талигачч яаж утгалсан бэ гэхдээ талигачч бид гурлаа байжгаад тэгэд утгалсан. Араас нь би тэрж байгаа хойтлаас нь би утгалсан байхгүй юу гэдээд байхгүй. Гэтэл талигач их бол 18 урддаа зөвхөн урддаас нь л утгалсан. Энэ шүүх хэмжээний шинжээчийн дүгнэлтээр нотлогдсон. Энэ хүний араас нь утгалаагүй. Энэ бол ерөөсө дандаа урддаас нь утгалгдсан 18 удаагийн хутгалалт байна. А мөн тэнд оцсон мэрэгдлийн шинжээч нар энэ коридорт 3 хүн багтахгүй. Тэр байр талигачийн байр бол тийм нарийнхан коридорт 3 хүн хажууд нь говц өлөгдөг, готл тавьдаг ийм юутай. Ингээд энд гуруулаа чөлөөтэй байж байгаа талигачтай ноцолдоо дара өрөөс нь хутгалаад ах боломжгүй байсан. Тэр шүүх хурлаар орсон шинжээч юм чичгсэн энэ үнийг зөвхөн уртаас нь утгалсан юм аа гэд. Тэр уртаас жаа дараа нараас жаа. За. Тухайн үеийн 5 хоног үргэлжилсэн хурлуудад бүх оролцсон өмгөөлөгч болгон бол одоо үгээ хэлэхдээ энэ хэрэг нотлогдохгүй байна аа. Энэ хэрэг ямар нэгэн байдлаар хангалттай нотлогдож чадсангүй. Хүний одоо яг жишээлбэл одоо хүний хурууны хэд гэж гардаг те одоо хурууны хээнүүдийг ингээ үзэхэд тэнд агцсан хурууны хээг шалгаж үтсэн криминалистикийн шинжээч нартын дүгнэлтээр бол энэ бол чимгийн хурууны хээ содон даржагийн хурууны амгалан баттерийн хурууны ерөөсөө гардаг байхгүй дээр нь ус 19 ширхэг ус гардаг энэ 19 ширхэг усны дотор бол миний үйлчлүүлэгч ус гараагүй за тэгээ анхны шатны шүүх хурал болоод ингээ дараач нь үе ангууд одоо элбэг төрж юм хэлэгч уцаар ярьж байгаа За тэгээд сөрөг тагнуулын газрын дарга би ингээд байж байгаа өрөөнд. Тэгээд нөгөө тагнуулын ерөнхий газрын тийм багтаа тийм хоёр тусгайгийн залуу байсан. За тэгэхэд одоо дараагийн шүүх хурал дээр ингээд соём гэдэг шүүгч даргалж орно. А илбэтэр жирэх хэлэх сөрөг тагнуулын дарга уцаар ирж байгаа өөрөө шууд. Тэр нь танд шууд сонсогдчихсэн. Сонсогдож байгаа тэр хажуудлын хамгаалтын залууд хүртэл сонсогдож байгаа. За тэгээд ингээд юу яагаад одоо дараагийн асуудлууд бол одоо ингээд жигдэр нэ бүх юм болно гэдээ ингэсэн. А эн чи яг шүүх хурлаар ял аваагүй яг завсралцсан байх үе. За тэгээд завсралцаад орсон чинь шууд бид гуравт ингээд содон даржигт 20 гинт 5 онцгой өгөөд ингээд чимгээд 25 жилийн ял өгөөд ингээд ягаад яасныхан дараачт нь А тэгэхэд дараагийн шүүгч нь яг л тэр соёмб гэдэг шүүгч даргалаад яг тэгэж орсон. А тэгэл энэ асуудал болоо шууд энэ асуудлаараа шийдвэрлэгдсэн. А энд би бас нэг давхар нэг зүйлийг би ингэж хэлэх гэсэн юм л да. Тэр нь юу гэвэл Эрдэнэтэд одоо ингээд Одоо ингээд тухайн үед нөгөө нарка гэдэг эксперт найруулдаг эксперт 600 төгрөг гэдэг байсан. Нэг зүсэн талах тухайн үед 200 төгрөг байсан. Тэгэхэд тэр зүсэн талах тэр 600 төгрөгийн экспертэр бие үнэлдэг байсан охин. 9 хуруу тунгаа гэдэг охиныг зоргийн хэрэг дээр гэрчээр оролцуулж байгаа. А тэгээд зоргийн хэрэг дээр гэрчээр оролцуулсан гутаа тэр 9 хуруу гэдэг тунгаа Амгалан Баатар Батүл булган хоёроос мөнгө авсан. Мөнгө аваад надад 200 сая төгрөг өгсөө 98 оны 11 сард яваад миний гэрт амдирах нь битгий л миний гэрт нэг ч удаа орж үзээгүй. А тэгэн гут 3 сар надтай амдирсан болоо тэгээд Батүл булган хоёроос мөнгө авсан болоод 11 сард хот руу очиж мөнгө авсан болоод тэгээд тэр зоргийн гэрээс алга болсон мөнгө аяга маяг энэ бүгдийг ингэж би хээр аваачиж булсан болгоод тэгээд тагнуулахын хилээл ингэж чи энэ тунгалгын мэдүүлгээр яв гин гут заа гэж ингээл би замтанд бас ингээл замтлуулаад ингээл тэгээд би зам шалгалтаар явна 9 хуруу тунгааг бол Эрдэнтийнх бүгд мэднэ. Ямар хүн бэ гэдэг. Тэгэхээр тийм хүнийг өнөөдөр зоргийн хэрэгдээ гэрчээр оролцуулангуудаа шууд намайг яллах үнэлт болгож байгаа. Содон давжаа чимгэ хоёрыг яллах үнэлт болгож байгаа. За тэгээд янгуут тэр дольж хоёр дольжийн сүрэн марв шийднэр гэдэг. Тэгээд тэр нэг зураач хүүхэн гэдэг. Тэр зураач хүүхэн мөнхөн болов содон давжааг яг мөн би зураач хүн ийм энэ хүн одоо яг мөнгө ингээд бүр ийм өөж мөс ийм юмнуудыг хүртэл ингэж гаргаад ингээд ийм асуудлыг ингэж яаж бит хурыг ялсан. Бас одоо Эрдэнэ Батрыгийн миний найз байсан, багасаа найзлжсэн найз. А тэр найз маань ерөөсөө надаас салахгүй, би тэр найзаас салахгүй. Тэр үтээр бол бүр багийн найз нөхдөл байсан. А тэгсэн чинь тэр болохоор бас тэр найзаар надад эсрэг бас зоргийн талар мэдүүлэг авахуулаад тэрнийхээ дараачт нь хэд хоногийн дараачт нь нөгөө найз маань архины хордлогоор гээд нас орсон. Архины хордлог гэдэг.
нас орсон. За тэгсэн чинь амглан гэд бас хүүхнэр надад эсрэг мэдүүлэг өгүүлэх. Тийм бас нэг юм явагдаад. Тэгсэн чинь нөгөө амглан гэд хүүхэн бас архиар арх гэсэн тийм дүлэрт нас орсон. Тэнгуут амглан гэдэг хүүхний тэр задлын шинжилгээнийх нь юм зоригийн хавс хэрэгддэг байдаг. Тэнгуут тэр амглан гэдэг хүүхний бүх биеийн хөх халыг нэц болсон. Хөх халыг нэц болсон. Тэнгуут тэр хүн хөх халыг нэц тийм зодорч нүдүүлсэн биетэй хүн өнөөдөр нас орох уу? Архины хордлогоор нас орсон. Тэр хүнийг хэн зодорч нүлэж хэн тийм болгоод нас орволч вэ гэдэг асуудал гарч ирнэ. А тэнгуут өнөөдөр амглан батэр гэдэг хүн над дээр өнөөдөр би одоо ингээд дэлгэний БЦ вирустэйгээд хамарнаас байнга цусгардаг болсон. А зоригийн хэрэг дээр дөрвөн хүн оролцож байсан дөрүүлээ илгээр гэж нас орсон. Дөрүүлээ цусаалт. А сая би Бямба гаруугийн ярьсан шүү дээ өрөөнд нь оруулж байсан гэх бас шоронд атма матман гэж яригдээ явдгийн байлээ. Тэр бол бас л цус нэгчдэг хойлдол бас л илэг гэдгээр ингээд нас орсон. Нас орсон. Одоо сүүлийнх нь хүн бие явагдаж байгаа байхгүй. Одоо надад хамар амнаас ингээд цус хавж. Яг хүн азтай гэж ярьдаг бол би өнөөдөр бол азтай хүн байна. Ингээ хүчлийн маань дагуу та бүхэн хурд ирээ надаас мэдүүлэг авчлаа. А одоо мэдүүлэг гэжтэй. Энэ бол мэдүүлэг болно шүү. Би өнөөдөр маргаас ч гэсэн би хорлогдоод төхлөе гэхэд бол энэ үннийг гаргах маш том юм болно шүү. Би бол ард түмэндээ худлаа ярихгүй. Эрдэнэ бат прокуратурт та уулзч байна. За Эрдэнэ бат прокурор чинь 2017 оны 6 сард тахилд гэмтэнд очилсан. Хоёр шатны шүүхурлын дараа. Хоёр тий одоо 3 дахь шатны шүүхурл болох юм. Тэгэхээр тэр юун дээр дараа ингээ бодоодох намаагийн чинь Эрдэнэ прокурорын дээр үйлчлэн бичгэн дээр урд нь одоо орхон ингээд 3 удаа шоронд орж ирсэн гэдэг. Тийм юм бичсэн. Би ямар шоронд ороагүй. Тэгээд хүмүүс намагч одоо дараагийн шатны шүүхүүдэд одоо удлаа ойлгуулж урд нь хэрэг хийж ирсэн. Ийм юм гээд шүүхүүр орсон хүртэл удлаа тийм бичвэрэд бүрдүүлсэн байна да. А шүүх хуралдааны дараа болвол ийм зургууд олон нийтийн сүлжээнд цацгдсан л да. Ямар зураг вэ гэвэл аман зураг. Тэр нь ямар учиртай аман зураг вэ гэвэл зориг агсныг хөнөөссөн алуурчдын аман зураг гэж гарсан. Тэр аман зурагтаа чимгээ одоо та Амглан Баатар гурвын одоо нэг фото зураг бол маш адилхан байсан л та. Аман зураг хэрхэн зурагдсан, аман зурагтай адилтгах талаар одоо та хэд тийм мэдсэн зүйл байгаа юу? Аман зургийг хэрхэн зурсан талаар. Аман зургийг бол тэр Эрдэнэтийн тагнуулын гадрын дарга булган гэдэг хүний хамаатан садынхын нэг хүн л зурсан юм билээ. Тэгээ миний зургийг бол ангилсан байлаа. Одоо энэ хэрэг дээр дандаа 13 4 оны зургийг тавьдаг байхгүй. Би ч 98 22 настай. Тэр зургийг хавлахтай байхгүй энэ одоо шүүх прокурорууд. Одоо энэ агшид шүүх хүмүүстээ дандаа л миний 13 4 оны 40 хүрж байгаа зургуудыг тавьсан байгаа байхгүй. Тэгээд энэ итри хийж байгаа ажил тийм л муухай ажил байна. Энэ хурц хурц бархалууд тэдэр зохион байгуулж мөнгө гал тэдэр зохион байгуулалт оруулсан байна. Миний зург бол одоо миний одоо энэ 78 зурагч байж байгаа ш тустаа 22-3 та зургууд 70 үе. А тэгээд одоо энэ хэрэгт дандаа миний 14 оны 40 хүрж байгаа зургуудыг оруулсан байна. Энэ зоргийн нэрэд. Одоо оюуны өмгөөлөгч ингэ сахин чараад байсан. Тухайн үед содом даржиг өмгөөлөгч хийжсэн, мөнгө төрөгч өмгөөлөгч шилжсэн энэ хэрэг нотлогдоогүй байна гэдгийг бүгд ярьсан баггүй. Тэгэхэд бидний өөр өөр үндсгээс энэ хэрэг нотлогдоогүй гэдгийг ярьж яхад ял оноц. Гэтэл бидний ярьсныг хүлээгээд авсан бол ийм байдал болох гэсэн үг үгүй ч басна уу. Гэтэл энийг ямар нэгэн аргаар энэ зоригийн хэрэг гэдэг илэрлээ. Алуурчт нь ял авчлаа. Гурван шатны шүүхэр шийдэгчлээ гэж одоо олон түмний сонор төрсөн. Гурав дахь шатны шүүхэр ороод би бодоо би бүр өөрхөн үйлчлүүлэгч хэрэгс. Монгол улсын дээчүг гэдэг чинь өөрсдөө яг тэгэхээр миний оо хай оо хүндэтгэж овдөг шүүхснэр байдаг тэнд. Ноён оргилэн шүү дээ шүүх. Ноён оо шүүхин оо бидний оо ноён оргил болсон олон жил би тэр дээж шүүхэр хэрэг шийдүүлж хат ер нь л бүр яг л аргагүй шийддэг байсан баггүй юу. Тэгэд энэ дээр би оо хэлсэн. Тэгээд тухайн үед тэр шүүхснэр ирж хэрэгэ уншаал ингээл байхаар бас дээж шүүхтэр би нэг ухралын орхихоо өмнө би чинь солонгос улсад баг баригдаад түрээд ирсэн ч намайг шууд онгоцон сулгал тэгэл би баригдаж ирсэн байхгүй юу үнэн дээ. Тэгээд 8 сарын 4-ний өдөр хурал болоход би итгэж орсон. Зориг шүүгч тухайн зориг шүүгч даргалаад ороод ирэх нь би гайхаж байсан. Тагмент ирэхүүн одоо урнаа шүүгч орж ирнэ л гэж би бодож байсан байхгүй. Тэгтэл зориг шүүгч орж ирээд даргалсан. Тэгээ бид нэр юм ярьж хат ер нь үл ойшоосон л баяртай харагдаад эсэл та.
ерөнхий шүүгч хуралдааныг даргалдаг тийм тохиолдол ер нь хэрэглэв. Би ерөөс үзэгч дурднал. 40 жилийн хугацаанд ер нь харж байгаа. Ер нь мэдээ зүхийн эрүүгийн танхимын тэргүүн даргалж орж ирсэн болохоос биш. Ерөнхий шууд хяналтын шатны шүүх хуралдааныг даргалж орж ахыг би ерөөс хараагүй. Шүүх хуралдаан бол хаалттай өгц. Ер нь олон зүйлийг бас ярьж болохгүй ч баг. Гэтэл шүүх хуралдааны ерөнхий одоо уур амьсгал ямар хөө явагдсан. Ямар амир хэрэгт би ингээ оролцолч энэ дээр сууж байгаа гурван хүн намайг аварна гэдэг юм аюу хүлээжсэн болохоор тэр хүмүүс рүү аюу хандлагатай байсан. Аа намайг өмгөөл хөмгөөлөгч байсан. Ер нь болвол тэр хандлага болвол ер нь одоо тэртэй дөрөв тодорхой юм шиг л тийм хард суудаг гэсэн чинь нэг л юм ус. Гэхдээ би хитгэж байсан. Шүүхийн хэн би хитгэжээс өөр хийгээг болохоор тэгэл гурван шатны шүүхээс шатов би шүүх сэргийлэн гэж айда битггүй. Ядарсан усуд бол ял өгдөл юм байлээ. Тэ мэ. Аа задарсан бас нэг жоохон айхтар алтан тушаалтай мөнгөтэй өгдөг юм бол ил харагдчих шít бид нарт. Тим хитсэн тэгсэн л гин. Хэл дараанд үйлэн байхгүй болцсон лах юм. Ядарсан биднийг болвол гүштэй. Хийгээгүйсэн ч л ял тоолох чинь. Тим нэг тим алтан тушаал нөлөөгхийн хүмүүс төр бол өөр юм да. Тийм, усуудын хооронд бол ялгаа мшиг байдаг юм бэ. Гэсэн бид нар л одоо томцоолын тоглоом болцсон юм байна. Аа. Амьд тоглоом хайчдаг. Кичл ойлгот. Бидний амьдрал бол бүхэлдээ тоглолцлоо штэ. Бүхэлдээ тоглолцлоо штэ. Ах дүүнэр үр удмаар нь би одоо хүүхдийнхээ хүүхдүүдийг ач зээнэр, миний ач зээнэр, миний үр хүүхдүүд одоо хүмүүж сургууль хичээлд ороод сургууль аваад явхад өө нөгөө ээж нь алуурч гэдэг тийм юм арилахгүй шттэ. Миний намайг надаас хойш хідэн үед амжин, хідэн үед амжин. Тэр өстө маш их хор хөнөөлтэй байгааз. Энэ бүх процедурыг ингээд дүгнээд үцхэд одоо хин нэгэн одоо мэдхгүй хин нэгэнд энэ хэргийг тоох гээд бүх хүчээ ашиглаад уларч энэ да гэсэн сэтгэл бол танд өөр ирэхгүй төрж исэн нь. Төрж исэн. Төрж исэн. Зарим хэргийнх нь цугласан материалыг хараад би илгээ хүчлэх хөрчил хийсэн. Энэ хэргийг ингээ уншихад хин нэгний захаалгаар энэ хэргийг заавал илрүүлсэн болгож дуусгах гад мэрийг идэнэ гэдэг нь харагдаад исэн шүү дээ. 2015 онд өмгөөлөгч оюун цэцэгэ чимгээг өмгөөж эхэлснээс хойш түүний хүүхдийг хэрэгт бүтгэх цагдан хорих айлган сүрдүүлэх оролдлого тасралтгүй үргэлжилсэн бөгөөд 2024 онд нотлох баримтгүйгээр хэрэг нээж дарамтлсаар байна. Хонгол одоо ч ажилсан хэвээр байна. Тэгээд 17 онд 3 шатны шүүхээр ял оноогоод гарч явах үед танд ямар сэтгэл төрж ирсэн бэ? Одоо энэ хэргийг одоо яана гэдэг тийм бодол танд ирсэн. Би бол чимгэд бол ингэж хэлдэг байсан. За яг хүчтний өмнө хүчгүй буруутай гэдэг энэ болж байна. Нөгөө хүчтэй нь хүчгүйгээ барьж идэж байна миний хүү. Тэгвэл бас Монгол ардын сайх үг байдаг. Үнэнээрээ явах юм бол үхэр тэргээрч туулаа гүцдэг. Тэгэхэр зэрэг өчр нь олдноо цаг хугацаа байна. Хамгийн гол нь чи амьд байна. Би бол боддог гэсэн. Гордлог бас надаа айг өх байдаг гэсэн. Хуур шүүхийнх нь одоо нөгөө гурав юу вэ штэ? Шүүх, гурван шатны шүүх гэдэг юм байна. За тэрийг бол маш хүлээжсэн. Би анхны шатны шүүх бол маш хүлээжсэн. За хэвээ хуур шүүх гэдэг энэ хүмүүс намайг учрын яах гэх тээ. Хийсэн хийгээг учрын талбал авчраа юм хийцэн. Дээрээ шүүх гэдэг юм байгаа учраас намайг за нэгтэн надаа 24 жилийн ял өгсөн. За ингээл мултгүй биштэй гэдэл бодож атла. Манай мөлөгч хэлдэгсэн гурван шатны шүүх хамгийн ихэн шүүх гэдэг юм чинь одоо үнэн зөвийг олно. За 1 2 мянган өнгөрч 3 дахь шүүхэн дээр дахиад нь дандаа 24 шүлгээр хийвэл ороод ирсэн. Тэнгүүт би бол их юм болжсэн. Яагаад би хийгээгүй жингэт юм болоо? Тэгтээ хүний нөгөө цэг арилгүй би хийгээгүй штеп хизээ нэгэн цагт орох шиг гэж би өөрөө агиох зоригддаг байсан. Хизээ нэгэн цагт эндээс би гарна. Би хийгээгүй эргэн төлөө орцсон байгаа штеп. Хизээ нэгэн цагт хаадас чинь нэг одоо ёстой ирээд ингээд тусалчих чим шиг тийм ээ. Нэг юм өөрөө л хийгээгүй болохоор айгүй хитгэл төржсэн. Сүлд өөртөө л хитгэдэг болсон. Гарын штеп бигээд бодож байгаа гарах юм шиг. Тэрэс болгүй шүүхүүд нь битгэ болсон штеп. 3 3 штеп шүүхэн гурвлаа ингээд надаа алхаад төгсөөд 24 жилийн ял өгцөн.
ямар ч нотлох баримт байхгүй байлаа тийм. Та бол хэрэг өөрөө хүлийн зөвшөөрөөгүй шүү дээ. Хүлийн зөвшөөрөхгүй байхад шүүх бүрэлдэхүүн, гурван шатны шүүхийн бүрэлдэхүүн бол огт харгалзалгүйгээр ялан байна. Тийм, надад бол хэрэгээ хүлээсэн ганц үг өгөлбөр байхгүй. Хэрэггүй ч би хэрэгөлөхгүй шүү дээ. Нэгт. Хоёрт тэр чинь тэр 60 хэдэн автос хэрэгэн дээр чимгээ ингэсэн шүү гэсэн ганц үг өгөлбөр ганц үгтэйч нотлох баримт байдаггүй. Тэр юусоо нотлох баримт байдаггүй. Тэгэл тэрэнд хүн итгэн шттэ. Тимс дөө тэгэхэр өөртөө итгэн. Дээрээс нь хуульд итгэсэн, шүүхэнд итгэсэн, шүүх баг болчлоо. Тэгэхэр одоо яг өөрөө би өөртөө итгэл. Ардаа би зөндөө юм харагдчихжаа шттэ. Миний 80 гарцсан. Тэлтэй хатчихаа ээж ард байна. Миний өвөр хүүхдүүд байна. Миний ахトゥу нар ард хүн миний хонос явж байгаа. Би сүулдэ ингээд нөгөө мэдээ мэдээл авдаг боллоо шттэ бас. Өмгөлөгчтэй болоод ирэхээрээ мэдээ мэдээл авдаг болсон. Тэгэхээр бас чи хүн ингээд бас нэг иш хүч ороод идэв юм лээ. Тэгтэл нөгөө хэрэг хийгээгүй гэж отоор ингээд бас нэг хүн бас ингээд нөгөө ирчтэй ч байдаг юм уу нэг ихтгэлтэй ч юм уу тийм л надад байсан. Тэгтээ хамт нам надад ганц харамсдаг миний охин л өгдөл. Миний дараа хоёр дүү байгаа. Гэтэ би ганц том охин авц. Яхаж тэрийг авч байгаа юм. Намайг тамалдаг юм хамтлаад буусахгүй. Одоо би тэгээ тэр үед нь ингэж намайг очиод өмгөөлөгч иргэн өмгөөлөгч та намайг миний охинтой хамгийн сүүлийн удаа намайг холцуулчихгүй яа л даа гэсэн чинь би юм чи өмгөөлөгч нь шүү дээ баарч алхажсэн чимгээ чамайг зөвшөөрөл би тэр оолохтой шорон дээр навсчих болсон шүү дээ тэр хүн үү тэр хүн дэж хэлэх ёстой маш амар гарах сонцсон юу хөтцөж тагтчихгүй шүү. Юу хөтэл. Үнэхээр би ах дүү нартай ч хэлээ өөрөө дотор би шаналж авдаг. Миний хөтэл. Тэр чинь миний охин ч одоо хөө тийм стоны итгэх итгэл гэдэг юм байхгүй болсон. Хаанаас ээжигээ гаргаж авах боломж өгдөгл хаанаас гоох бол яах вэ гэж гүйж авсан ш. Тэгэл тэр нэг ээж мод гин ээж хатчих юм чавс тийш явж хаал. Ийм болсон ш. Эн хүмүүс би ахтай хавхлт холбоотой гэж бодчихдаг. Тоортол би бодчихдаг. Дарамтлуулж байгаа бол нүд талтармаар юм бэлээ. Ихэм тулцш байна хоёр. 21-р зуунд ардчилсан эрхцүүд Монгол гэдэг улсад ийм юм тохиолдож байгаад заримдаа танд итгэхгүй байсан тийм үе тохиолдож байсан уу? Тохиолдолгүй яах вэ? Би энийг дотроо юу гэж бодсон хэвчээрээ яана миний өвөө энэ замыг тулсан байх гэж бодсон шүү дээ. 37 онд миний өвөө цаазаар ахвалсан. Энэ ямыг байгуулж байсан. Тэгээд миний өвөө яг л 37 онд яг энийг тулсан байх гэдэг бодол байдаг байсан. Харилцаагийн ерөнхий газрын дарга хурц ажлын хэсгийн ахлагч улсын ерөнхий прокурорын орлогч Эрдэнэ Батнарын баталсан төлөвлөгөөний дагуу Чимгэ Содном Даржаа нарыг 2015 оны 8 дугаар сарын 31-ний өдрөөс 2016 оны 11-р сарын 25 хүртэл Төв аймгийн Шоронд 455 хоног хорж энэ хугацаанд олон төрлийн эрүүлшүүл хэрэгжилжээ. Тухайлбал Содном Даржааг зодох, толгой дээр нь шээс асгах ухаан алдуулах, нүцгэлэх 86 цаг 40 минут унтуулаагүй 41 цаг 29 минут явган суулгах чимгийг төрөл бүрийн арга хэрэгслээр тогтмол сүрдүүлэх эрүүлшүүлт тулгах зэрэгээр дарамтлажээ. Бүх юм зурчсан. Монголд хууль байдгүй юм шиг хүчний байгууллагууд бүх өөрсдийнхөө норм дүрм юу гэдгийг бүгдээр тангаргаа өмөрцсөн ийм л юм болсон. Одоо ингээд шүүх хуралдаанууд явагдаад шүүхийн шийдвэр одоо ингээд хүлээдэг шүү дээ. Шүүхийн шийдвэр хүлээж явах мөчөд танд ямар ихтгэл найдварсан? Ер нь шүүхийн шийдвэр хүлээж явах хугацаанд ер нь ямар хөрөгцөл байдалтай байсан? Тэгэхэд хурал дээр ингээд бас нэг зүйл хэлэхэд шүүх эхэлж явахад амбалан батлыг ороод ирэхэд прокурор хөө амгаа наана эндээс ү амгаа гэд ингээд бүр нэг хизээний танил юм шиг одоо ингээд дуудахар нь
над айгүй тийм сонир санагдчихсан. Яхара Амглан Баатар одоо ял эдэлж байгаа ялтан өнөөдөр прокурор найз нөхрөнч юм шиг татны харьцаатай юм шиг амгаа хөй амгаа наана суу амгаа гэд ингээд байгаа юм бол гэж бодчихсон. За ингээд шүүхэн шийдвэр 5 хоногийн дараа гарахаар болоод тэгэд завсарласны дараа бол би ингээд нэг 0 хайгаал ингээд коридорч явжсэн нэг өрөөнд хүмүүс хөхрөлтөөл нэг тийм шугаад авахар би гайхаад энд одоо ямар хүмүүс ингээд хүрлтэй дийм бол гэд орсон чи айгүй том ширээ цэсцэн тавгийн эдэмээ тавьж бүх нөгөө прокурорууд гадна дотныхоо ороо суулцгаадсан тэнд ингээд баяр тэмдэглэжсэн байхгүй тэр нь би тэр нь шууд яваад орчихсон тэгсэн чинь ой оюун зөвхөн хөглөж тань тавгийн эдэ идэх юм үгүй би тавгийн эдэ идэх бүр тийм юу алга тэнхэл алга тэнхэл чалга шүүхийн шийдвэр яаж гарах бол гэд шаналж яадаг гэтэл та нар чинь ямар гоё тансаг сууж байгаа юм бэ гэт тэгсэн чинь л бүр за хэлээ тавгийн эдэ амжилттай хэ за за болгохгүй хүний үгэнд буур болсон эдэнэс бүү зайл гэдгийг нэг чихэр авчи гэт тэгээ би гарахад бол надад юу бодгцэн гэхээр шүүх шийдвэр тодорхой болчихчтэй энэ хүмүүс өөрсдөө мэдчихэд ингээд найрлж штэй гэсэн сэтгэл төржсэн. А би энэ чинь хэвлэлийнхэн тавьжсэн ганцхан тэр үчи нөгөө нэг энэ материал чинь нууц байсан учраас хэвлэлийнхэн тавьжсэн ганцхан ярьжсэн юм юу гэвэл хэргийн ил болох чооч ээ. А энийг нөгөө хохирчийн талын оюун гишүүн асан бас энийг тавьчихсан. А тэрнээс би бол манай дуу алаагүй гэдэг юм ихний удаа би ярьж байгаагүй. Ерөөсөө ил болох чооч гэдэг юм ярьжсэн. Ингээ хоёр дахь шатны шүүхтэр батлаг бид нар ар гэрийнхэн батлаг ерөнхийлөгчд бас хүсэлт явуулсан. Эрх мэдлийн өрөөнд энэ шүүх хурлыг ил болгож өгөөч гэж. Тэгсэн чинь ил болгоогүй дахиад хаалттай яваад тэгээд дээрэс нь ял бол үндсэндээ бүр яг хэвээрээ явсан. А манай өмгөөлөгч бол надад бол гарч ирээд бол за хурлээ юу яа. Одоо дээчт нь танд хэдүүлээ гэдэг. Би яг ингэж цөхөрсөн. За энэ бол худлаа юм байна. Гурван шатны шүүхийн шийдвэрээр танд 20 жилийн ял оноогод 2 жилийн хугацаанд энэ хэрэг ерөнхийдөө ингэ төр мартагдлаа. Тэр мартагдсан хугацаанд танд ямар ихтгэл найдвар тийм гарц гаргалгаа байсан бэ? 19 онд бичлэгүүд ил болох хүртэл болвол ингэ 2 жил мартагдлаа шүү дээ. Ингээд энд орхигдд тем байндаа л гэж бодож байна. Тэг би бүр сүлтэй хүн гэл. А одоотой сүлтэй хүн тоолд юм хэлсэн шүү дээ. Би 54-т орсон. 54 настай, 47 настай орсон. 46-атай ч юм тэгж орсон. Тэгээ би тоолж байгаа 24 жилийн хайлаг. Нас дээр нэмж үзэл бүр болоо олчлаа шүү дээ. Би хурцтгэл байхгүй шүү. 70 хэдтэй би эндээс авах юм шүү. Амьд гарах болов уу гэж би бодчихсэн. Би тэгж бодчихсэн. Тэгж л бодчихсэн. Охин маань өгцөн би энд дээр үхэхгүй шүү гэж бас бодчихсон. 70 хэд настай би гарах юм шүү дээ. Би тоолж ахнаа бүлт би энэ дотор гоо хастай шүү дээ. Яг үргэлж. Манай ар гэрийнхэн урж ирэл шүүхурлын найдварга өгөө минь өгөөд. Тэгтсэн чинь би маргааш гарна гэж харчихсан. Хүний юм ялна гэж. А усын дээд шүүхийн хуралдаанаар та бүхэнд одоо 20 жилийн ялыг тус бүр оноосон шүү дээ. А энэ шүүхурлын дараа бол итгэл найдвар бас алга болдог байна. Алга болоогүй. Ерөөсөө би гарна. Би өдөр бүр гарна гэж харчихсан. Ерөөсөө би гарна. Гарна л гэж. Эхний өдөртөө очно. Би бүгдэнд нь очно. Хайр төвөндөө очно гэж. Өглөө одоо нэг гараг дуудандаа гэл харддаг ус. Ганцаарчлж харагдсан. Ганцаар. Ер нь бол бүхэн ганцаар шүү дээ. Яг ийм байд юм ээ л дээ. Би тэр дотор одоо энэ хууш өх гэж юм мэдгүй байж байгаа л. Сэргийлэхээ хаалгачиг баг эргэлгч гэж баг хажууны хот айдаг шүү тийм байж болт энэ л орчлоо ш. Тэгээд ер нь бол хоригдохоо тий. Аа олон жилийн алтаа хүмүүсч гэсэн гисэн зөвхөн жилийн алтаа хүмүүсч байсан гэсэн. Тэр хүмүүсийн зүгээр л ийм олон нэг ийм хаалхтай өрөөнд зургуулт олуула 8 мөмл ингэж амьдрт юм лэн штэ. Тэр муха газар чинь юм битэ байх газар бол тэгтийл. Аа би бол тэгээгүй. Одоо тэр төв аймагт баригдсанаас эхлээл тэр подвалд амьдэрсэн. Тэрнээсээ нэг амгөлөгч маань гүйж авсаар байгаа тэр чинь одоо 9 сар 8 сар 9 сар 10 сар 12 сар 1 сар 2 сар гэдэг чинь 6 7 сар би дор хоригдод дээшээг нэг одоо нөгөө цагтай хорих одоо тэгж нөгөө хордог газар арай дээр дүүлж байгаа нь штэ. Тэнд нь тэгж бас ганцаар хоригдчихсэн. 400 7 ч мөн адилхан
ганцаараа л ийм жижигхэн өрөнд ганцаараа гарахаараа хамгаалагч хаалгаа зөвчиж хамгаалагчаар дуудчиж бийцдэг ганцаараа явж нойлдоо очиж зөвшөөрөл авчиж хамгаалагчтай явж бийцдэг цай хоолон суугаал ганцаараа иддэг ерөөсөл хоёр албаж идэлцаа болсон шуу хуртлаа гэж ингэ л аавдаг ерөөсөн ер нь бол байдаг хоригдлоо хоригдлуудаас илүү чанга дэглэмтэй сайхан чанга дэглэмтэй хүмүүс төр дотор байдаг байсан гэхдээ над чиг тийм бүр тийм бүр чанга дэглэмтэй намайг бүр очиж хоригдсноос цааш ханаас метрийн зайтай нарийнхын юм банзан сандалтай би суужсэн би бараг жил шуу суусан шүү дээ энэ дэр ингээл өглөө босвол би 7 цагт босдог банзан сандалнаас нэ ханаас нааша хам төшөөлөхгүй зайтай метрийн зайтай нарийнхын банзан сандалтай би өглөө очиж 7 цагт босвол энэ цуу хэзээ намайг орж ир цай уулганд би нэг харцаа очиж уулуун өдөрч ууж магтв. Тэгэл дахиад буцаад очиод 23 цаг хүртэл сууд гэсэн би. Яг энэ банзан. Сальт мэлх гэж юм байдгүй шүү дээ. Эргэлт уулзалт ирэх болгонд дандаа нэг шалтгаан гаргаж буцаадаг. Одоо би чинь тэнд ганц ч байнга сууж ин босход явал явуулахгүй шүү дээ. Дахиад ийм бол хинтээ яхад ан чи яга мэдгэлээ гэдэг ингээд. Төхөө ингээд огчод л юу ажиллаад байгаа юм шигээр орж ирэв. Тэг гонгоо нэг шоу мөн ихээр над аюугаа өгдөг аахгүй. Тийм. Аюугаа ихчлөө ингээд шоу нэхэж над амдлын таардах нэг аюугаа. Тэр юу хараад байгаа чи болгээл болвол. Тэг суугаар байх суулгана. Тэг одоо би нурууны толтолт. Тэг чи хэдэн жил суугаад. Тэгэл нийт бараг 5 жил 9 сар тэнд байсан шүү дээ. Гурван шатны шүүхээс одоо чимгээд ял оноолоо шүү дээ. Тэгэхээр танд одоо эний дараа яа гэдэг нэм гарц бодотчихжээ. Би хизээ сэтгэл алдраагүй. Энд бол би гэрүүлэгт л явахгүй бол хий. Хүн эцсийн эцэд ингэж алан намайг бол төлчнөө замд хэлчихсэн. Бүгсэн чинь ном шаагаад нар сар харагддаг шин. Чамайг алаад хундаам байшин барил энэ хундаам цутгаа хийцвэх чиний адлаараас хий явах хинч байхгүй. Ингээд би аргаа ороод би 11 11 төвдөр засгийн газрын Тэндээс би нэмд орж байгаа хуцсийн номерыг олж аваад энэ хүн олон жил тий хууль байгуулгын ажилтнаа явсан энэ хүнд нэг хамтч үзье гэсэн үүднээс би хуцаар ярьсан. Би ийм юм юм байна. Чимгэгийн арга хэрэг юм байна. Ингичэд байна. Гишүүнэ гэсэн. Наад чи маш ноцтой ягч байгаа асуудал байна те. Аа. Тэгээд би яг өнөд зурлуулж цаахгүй нэгэд хамтдаа орлог дээр гэсэн. Дахиад би тэр хүнийг хөөтч болов. Миний утсыг шахинж байгаа юм чи. Аа. Өөр үний утсаар яхаар бас болохгүй байж гэдэг юм төгснө үнсэнтэй. Тэгэхш би ардчих болж үзье гэвэл. Би энэ хугацаанд 120 өргөдөл ичсэн шүү дээ. Эвертэн одоо энэ мундаг усууд чим бичээд идэг бичээд идэг. Хариу өгөөч гэхэд надад ерөөсөө нэг ч хариу ирээгүй. Тэгээд 19 онд бичлэг задрах хүртэл бол ерөөхдөө нөхцөл байдлыг гэл нуу цаалттай байгаад байла шүү дээ. Тэгээд тэр үед та үгээ яаж хүргий яая гэж бодож байсан. Дөрөн шатаа залсан гэдэг асуудлууд яригдж эхэлжсэн. Энэ дээр бол энэ нөгөө нууцад нэг ороогүй материал байсан юм билээ. Дөрөн үний шатаа залаагүй юм байна гэдэг энэ баримтыг барьснаас эхсүүлээд би юу нэг хэвлэлд хандаж эхэлсэн. За би бол нууцын зэрэглэлд гараа сүцураагүй. Монгол улсын ерөнхий прокурор нь дөрөн шатаа залсан нотлогдсон гэд ярьж байгаа гэж чинь яг үгүйсгсэн баримт нь галын нотломж гэдэг юм. Энэ дээр цахилгаан ашиглалтын буруугаас гарсан гих үндэслэлтэйгээд тухайн үеийн эрх хүхий байгууллага онцгой эдлийн байгууллагын галын шатар ахмад арчлон битгэхгүй дүгнэлт гарах ёо нотлож гаргацсан. Энийг би яриа та нар яагаад энийг авч үзэхгүй байгаа юм бэ? Улаанбаатар одоо шүүхурл дээр одоо зэргийг алсан мал ингээл удлаа хэлээд байна. Дараа нь Парижтай чалсан содон дөржө миний ард байсан одоо ингээд бид шатаа татаад ингээд болон тойролоод татсан. А ингэж байгаа битээ ойлгох үү? Тэгээд чүдэн дөр хатаалсан. Ингээд асаангуудын дээр нахаа бинтэнэ татаж ингээд хатаагаад гашилсан гэдэг байхгүй. А тэрийг бол галын шинжээснэр бол хэлж байгаа. Энэ бол ямар ч үндэс байхгүй. Яг ингээд яг л нөр ойл дэлгэрээд өхнө шатаад. А шүүх урал дээр галын шинжээч нар тэрийг хайлж байна. Тэ. Хүмүүс шинжээч орж байгаа хоёр шинжээч. Улаанбаатарын ярэг. Да энэ бол бол үндэс байхгүй. Энэ үд бензин агаар хоёрын хооронд юм урал үсэд дэлгэр тийм байл битүү санд. Ингээр нэг амбул маш өөрө шатаад өгчнэ. Тийм байхгүй гэдэг. А тэрийг яг бачаар л прокурор ингээд бидний ялж байхдаа бол ингээд цаасан дээр ингээд тодон дээр жаа хоёр хүн хоёр хүүхэд хоёр хүн шатаж алсан зөрийн алсан гэдэг нь чичрээд байгаа хэрэг. Прокурор нь өөр айгаа дутлаа хэлж байгаа да. Тэрийг харж хүмүүс харж ирсэн.
Тэгээ хойло улаан дайрч намайг одоо гимгүү хүнийг одоо нэгэнгүү хэрэгт ингээд одоо яллаж 25 жилийн гэмдэн тэгээ одоо цаад ял өгсөн над чинь. Яг Монгол цаад ял байхгүй болохоор тэр үед цаад ялтай бол намайг ажил алчна. Тэгээ одоо их л муухай юм яж байгаа юм байна. Хоёр дугаард булан гэж хүнийг амьд гэрчиг яагаад та нар шүүх хуралд оруулаагүй юм бэ гэдэг үндсэн юм 2-3 хэсгийг л би аваад ерөөсөө яриад явсан. Тэр дээрэс нь одоо 2019 онд бас энэ усууд чинь 20 жилийн ялгаа тасалдсан байж байхад хойноос нь Монголын үндэсний олон нийтийн радио телевизээр нэг юм нэвтрүүлэг явуулсан. Эдгээр шийдсэн алуурчид болвол хийх ажилгүй архиугаар Эрдэнтийн гудамжинд тэмжээдэг байсан улсууд тэгсэн нэг өдөр татгалзах аргагүй их мөнгөний санал аваад Улаанбаатар руу явсан гэд ингээд кино хийгээд гаргасан учраас би үндэсний олон нийтийн радио телевизэд гомдол гаргасан. За хариу өгс. Энийг бол прокурорын ерөнхий газраас өгсөн нэвтрүүлгийг бид төлбөрийн төлөө гаргасан гэж. Ингээд энэ хэрэг ерөөсөө л энэ улсууд дээр тохгоод байна гэдэг. Дахиад 3 дахь баримт нь одоо ингээд гаргаад ирчихсэн. Тэгээд би энэ өөрхийн хэмжээнд бол ямар ч зүйл болохгүй байна. Тагнуул цагдаагийнхаа энэ хэргийг хаах гэж зүтгэж байгаа юм байна. Ерөөсөө л энэ ядарс улсууд тохоод дусах энэ үндсэн санаарал нь бол энэ элбэг төр шиг хүнд байна. Яагаад элбэг төр шиг хүнд байна гэхээр энэ хүн чинь өөрөө ярьсан. Хүн улгайлсан хэрэгээр Монгол улсын нэрийг шороотой утгах чад Английн билүү Германы шоронд байж байсан. Германы тийм ээ шоронд байж байсан хурц гэж хүнийг авчираад хинч мэдхгүй. Ийм нэг хүнийг авчираад тагнуулын Монгол улсын тусгай албаны дараагаар тавилаа. А дээрэс нь одоо тэр энэ ажлын хэсэг ахалж байгаа прокурор Эрдэнэт гэж хүн. Зүгээр л их сургууль дотоод хамгаалагч хүлээн эрхцүүлж мэрэгтэй төгсөөл нэг сургууль эрхцүүлэн багш хийжсэн хүн. Элбэг дэржийн зөвлөх болоод шууд сараад моёор гэдэг шиг прокурорын орлогч болоод ингээд орчихсон. А 3 дугаард шүүх одоо хэвлүүд төр зөндөө гарч байгаа. Монгол улсын шүүх хэдэн шүүгчийн элбэг дэр солиод хэдэн шүүгчийн тавьсан гэдэг үл яг тэр улсууд энэ шүүхтэр орсон. Нэг анхан шатны шүүхтэр нь алдар гэдэг хүн толгойлоод одоо цуг орсон хэмч ойн чимгчүүд ингээд дав залтын шүүхтэр нь соён бэрд нь дээд шатны шүүхтэр нь болохоор тэр зориг гэж хүн өөрөө хуулинд зөрчөөд энийг би бас хуульч хүнээс асуусан. Тэр хүн болвол шүүх хуралдаанд даргалж орох тийм хууль эрх зүйн үндэс нь байхгүй юм байлаа. Ингээд тагнуул прокурор шүүх гурвалж гурулаа элбэг дэржийн тавьсан улсууд энэ хэргийг шийдчихлээ штэ. Дээрээс нь элбэг дэрж гэж хүн хууль зөрчөөд дээд шүүхийн хуралдааныг даргалж ороод энэ улсуудын ялыг 20 жил болгоод өгсөн зориг гэж хүнийг та Монгол улсад гавьяа байгууллаа. Та бол гавьяа туулч гээд гавьяа туулцал өглөө. Эндээс юу харагдах бас тийм ээ. Хурц гэдэг хүнийг бүр баригадын генерал биш тэрний дээдлийнх нь тэслэгч генерал гэдэг цолыг өглөө. Ошууч генералтай. Ошууч генерал гэдэг цолыг өглөө. За энэ тагнуулт ажилласан гэж байгаа одоо нөгөө бархас байд. За одоо энэ бархас үеийн хэрэг бол одоо ингээд бүр таг чиг болцсон алуу болцсон. Тагнуулын мөрд калмын дараг байсан шүү дээ. Энэ хамгийн одоо энэ хэргийг цохон байгуулсан үлддэг хорлон зүтгэх ажиллагаа гэж баглаад. Тэр 2015 оны 3 сарын 26-нд нөгөө тагнуулын авилгалын дэмтгэл газрын хоёр залуу ингээд намайг нөлөөлсөн шүү дээ. Тэрний нэг нь тэр бархалд гэдэг хүн. Энэ хүн ч бүр зохион байгуулалтад бичлэг хийгээд намайг ч одоо тэр 181-21 хүртэл ирэв. Үндэд одоо ирсэн. Тэр чинь зохион байгуулалт хүн. А тэгээд бүх одоо энэ ирээдүйн шүүх ажиллагаа зохион байгуулалт хүн бархалд. Сая бас тэр хуурц мөнгөр дээр лавч мөнгөр дэн уртанд очсон урт ярьж байсан шүү дээ. Бархалд одоо Төв аймгийн шүүхээр 2 удаа цагаатлаа гэж ярьж байсан. Тэр бол одоо отгон жаргалын илүү дэржийн талын шүүгч цагаат болсон байхгүй юу? А тэрийг одоо бол улсын дээд шүүх буцааж энэ болохгүй ээ. Ахад шийдгээд Төв аймгийн анхан шатны шүүх рүү явуулсан. А ингэсэн юм байна тийм үү? А бархас өдгийг Төв аймгийн шүүх цагаатгсан юм байна. Отгон жаргал гэдэг шүүх. А тэрийг нь дээд шүүх рүү явуулахад дээд шүүх цагаатгах үндэслэл байхгүй байна. Дахиж одоо шалгаа гэсэн юм байна тийм үү? Одоо бархас өдөд гудамж чинь тэгэл зүгээр явчихна. Хамгийн гол нь субъект нь бархасод хүний хохирсон. Хүн шүүдэ. Тэгэхэд одоо энэ хорт хотлон яриад бархасод цагаатсан магадлан гэдэг.
Тэгээ одоо энэ чихөө үлдэх утаа үлээгээд барснуудаа гимгүү гарах гэдэг. Бархас байд. Мөх гал. Аа тэгээ тэр Баяр Утганбаатар шиг дүүлүүн хэдэн. За тухайн үед бол нэг сар буурсан сарамгчин шиг нэр ашигласан да. Энэ усууд бүгдээ хурандаа цол авлаа. Тэгэхээр эндээс дахиад юу харагдав? Илбэг төрж гэж хүн энэ хэргийг хаах гэдэг үсттэй. Тэгээд эцэст нь энэ нотлох баримт байхгүй юм байна гэдэг асуудлууд аягүй өндөр авсан. Яг тэр болтол одоо эдрийг ингээ өндөр автал бол энэ шүүх прокурор тагнуул 3 өдөөс бол манай өмгөөлөгч л ганцаархнаа л одоо тулалдаж хэлээ ш баримт дээр. Ингээд асуудал ийм болоод ирэнгүүт шүүхийнхэн энэ асуудлыг эргэж харах дээрээ тулж ш бид нар прокурорын усуудаас нөлөө олон уулзсан. Яагаад та нар энэ гал гарсан нотломжийг авчилцдгүй юм бэ? Яагаад булган гэж хүнийг амьд ганцхан гэрчийг оруулдгүй юм бэ? Хэрвээ энийг үнэхээр шийдэл гэх юм бол элбэг төрж улуул тэр эрх мэдлийнхаа өрөөнд тэр нэг ямар ч хэрэггүй нууц давтсан байсан ингээм амглан баатрийн би эндээс нутгалсан гэж нууц гаргаж яхихаа оронд булган гэж хүнийг суулгаад чимээ содон төрж суулгаад прокурор хэвлэлийнхэн бүгдийг суулгаж гаад за нөгөө 10 сарын 2-нд орж ирэх болсон энэ мөн үү гэд асуух юм болвол асуудал ерөөсөө шууд шийдэгдэх чинь энэ чээ би олон юм яриад манай онгойч олон юм яриад ингээд алсан юм бол оо энэ зүйл мөн байнгүй л одоо бид нар яах юм гэтэл элбэг төрч тгийггүй шүү дээ гэтэл энэ хэрэг дээр одоо миний хэрэг нэг л биш болчлаа гэдгийг тухайн үеийн хуульцун сайд байсан нэмт орч улт Нямбаатар одоо манай хуульцун сайд байсан одоо хотын дарга байж байгаа Нямбаатар дээр нь улсын хурлын гишүүн болд бат цантан гэдэг ийм одоо шудраг үнний төлөө явдаг хүмүүс энэ хэрэгт бол дэмжлэг үзүүлсэн. Тэгэхээр зэрэг тэд нэр өнөөдөр энэ хэргийг бас илрүүлэхэд айгүй их дүхэн болсон. Дээр нь сэтгүүлч нар энэ хэвлэл мэдээллийн ажилтнуудад би баярлаа гэж хэлмээр байна. Энэ хүмүүсийн одоо энэ олон нийтэд энэ мэдээллийг хүргэжсэнээс арт хүмүүс бол энэ хэрэг шудраг хүш явж байна гэдгийг ойлгосон. 17 онд нөгөө дээч үхэн эцсийн шийдвэр гарахад тэгэл таник одоо ерөөхдөө мартцсан нь тийм. Дахиж тэрнээс хойш одоо тэгэж янз бүрийн дарамт шахалт үзүүлэгч юм уу, тулгуулт иржсэн нь. Намайг бол махтаагүй, хаяагүй. Хідэн хүртлээ. Ерөөсөө тэр 400 дээр очисон ч гэсэн хаяхгүйсэн. Тэгээд ингээд яах, надад 7 хоног 500 мянган төгрөг өгдөг гэсэн. Гэмтэнд багт. Би тэр 500 мянган төгрөгөөр дэлгүүрээс юм авдаг гэсэн. А өрүүлэн манд юу ч хамаагүй ордог гэсэн. Юу ч хамаагүй. Бүгд зөвшөөрөлтэй байсан. Тий, дархлагдсан гэж болно. Тийм байсан. Тэгэл мөнгө дуусах юм бол дахиад мөнгө хийдэг гэсэн. А тэгэл наттай ирж уулзсан, нийлж уулздагта тийм камер гоорөнд ирж уулздаг гэсэн. Мөнх гал тэрхийн хоёр, баяраа хоёр. Би мөөгийн богийн яриад байдаг. За тэгээ нөгөөтх нь гэх юм бол би 17 оноос хойш би энийгээр ингээл яваадсан. Худлаа гэдгийг би бичээл дээш нь ингээл явуулаадсан. А шүүхийн шийдвэр гарснаас хэд өдрийн дараачаас эхлээд худлаа гэдгээ бичиж гэсэн нь. Гэхдээ шүүхийн шийдвэр гарснаас ерөөсөө одоо гараад одоо 2-3 сарын дараачаас гэсэн үг. А гянданд очио. Тэгээ гянданд очингууд худлаа гэдгийг надад мэдрэгдэж байгаа байхгүй юу? Эхлээл ингээл юм хмаар дутаахгүй байгаа байхгүй юу намайг? Тэнгуутаа нөгөө сэтгэлд бол бүр мэдээж худлаа. А тэр бол яг үнэн худлаа нь бол надад мэдэгдэв. А сэтгэл зүйн байрлалаар байнгын ингээл нөгөө албаа хаагчаар дамжуулна надад ингээл шүү. Дарамт өгөөжсөн байхгүй юу? А тэр мөнгө өгдөг байсан юм хүн илбэг дилбэг ч гэсэн нөгөө сэтгэл зүгээр ингээл А тэгин гут надад бол гэхдээ Амглан Баатар бас хүн чанар гаргаад дараа нь одоо мэдүүлгөө өгч юу төрийн бүхэл одоо хуулийн байгууллагуудад мөн өөрчлөлт гаргасан шүү. Би одоо ингээд тухайн үед надад 500 сая төгрөг өгнө гэсэн юм аа. Гадаадад гаргана гэсэн юм аа. Тэгэхэд би одоо ингээд содон даржаатай нэг хорхот хоригдчихэж байна. Гэтэл содон даржаагийн хитэн мусаа хүүхдүүд нэрээ аавгаа сандсан ингээд эргэлтээд ирж байгаа нь харахад би бас ингээд зүрх шимшрлээ гэдэг чинь бас тэр хүнд хүн сэтгэл байна шүү. Тийм учраас би одоо үннийг хэлдэя. Би ийм юмнаас болоод энэ хүнийг ингээд гүтгээд хуурамч мэдүүлэг өгч юм аа гэд юм илрээд тэгээд тэр бичлэгүү дийл болоод энд чинь олонний хүчээр гарч ирсэн болохоор оюун цэцгийн сайнд гарч ирэв байхгүй юу? Тэнгуй сайн хүртэл зурагтар гарч байгаа байхгүй юу? Амглан Баатар 500 сая төгрөг өгөх нөгөө Амглан Баатарт амласан 500 сая төгрөгө болон гадаад гаргаж өгөхгүй гэсний улам өгөхгүй нөгөө амлалтандаа хүрээгүй болохоор Амглан Баатар зоргийн хэргийг чимгээ содон дарж бид гур алаагүй гэдгээ үннээр нь хэлсэн гэж ингэж арт хүмүүс говь үлж ингэж ярьж байгаа байхгүй. Тэгэхэд тэр миний гар бичмэлийг харуулж байгаа ганцхан нэг хууц шиг.
Тэгэхэд би тэрэн дээр 5 хуудсан бичсэн байгаа. 5 бичгийн заасан дээр. Тэгэхэд би энэ хэргийг гаргах үнээр нь гарах гэж би 17 оноос хойш би хичээсэн. Одоо нөгөө шүүхин шийдвэр гарсны дараачаас гэсэн үг. Дараачаас шүү. Одоо дараачаас. Аа тэгэнгүүт гяндан бол намайг ингээ камергүй ингээ халуусны өрөө мөрөнд оруулаад ингээ зодчих нүддэг. Аа тэгээд тэр бичлгүүд нь бол байхгүй аа. Өрөөнд нөгөө орой альба хаагч нөгөө нүцгэн биений үздэг авахд биений хөх халаг малаг тэр юмнууд нь бол мэдээж бичлэхэд бол байгаа шүү миний. Тэр юм хүмүүдийг яагаад ингээ арт хүмүүс гарахгүй. 17 онд та ямар шалтгааны улмаас одоо хэрэгээ задлах гэдэг юм уу? Чимгээ содон тарчаа хоёр алаагүй гэдэг одоо мэдүүлэгт буцаж хүрсэн. Би ер нь одоо ингээ чимгээгийн том охин өнгөр цэцэг гэж талигаач арт энэ аварт ороод насварлаа гэсэн үеэс эхэлж би энэ талаар болие гэж би шийдсэн. Тэр чинь 15 оноос хойш. Тийм бах. Тэгээд надад бол ямарч боломж олцоо байгаагүй шүү гэдгийг би одоо арт хүмүүст хэлмээр байна. Би ганцаараа гэдгийг хэлсэн. Би өргөдөл хүсэлт бичлэхэд төрийн өндөрлөг нь тийм байга болохоор миний өргөдөл хүсэлт яаж явах вэ? Ямарч боломж надад байхгүйсэн. Би явуулсан, бичсэн, өчнөө тамлуулсан альба хаагч нар мэдж байгаа. Шудраг альба хаагч нар бол мэдж байгаа гэндин. А үннийг хэлсэн шалтгаан гэх юм бол тэр дүүгээсээ болсон. Нэгт хоёр содон даржигийн олон хүүхдүүд нь байсан гянданд хурж ирдэжсэн баг хүүхд наавыгэ танихгүй хурж өвдөр нь ирэхгүй уулаад ийн гэж содон дарж надад хэлжсэн. Тэнгуут би бодсон. За миний нэг хүүхд өнгөрөхөд яах вэ? Миний эмэгтэйд өнгөрөхөд яах вэ? Энэ олон хүний амьдрал байна гэж би ингэж иргсэн. Тэгээд би үннийг ингэж гаргасан. Одоо 2019 онд ингээд ял авснаас 2 жилийн дараа таны эрүүдэн шүүсэн бичлэгүүдийн зарим хэсэг нь олон нийтэд ил боллоо. 2021 оны 3 сарын 8-нд ерөнхий сайд Оюун Эрдэнэ болон Хуульцсан сайд Дембатар тантай очиж уулзлаа. Тэр үеэс танд бол мэдээж энэ хэрэг үнэн зөвөөр шийдэгдэх байхаа гэдэг тийм биний одоо гин бургуу гэдэг нь одоо үнэхээр нотлогдох байхаа гэдэг тийм гэрэлгийн ихтгэл найдвар төрж эхэлсэн байх л та. Тэгэл имлэгдсэнс хойш надтай Оюутны сайд Нямбатар сайд надтай ирж уулзсан. Их гоё байсан, их баярлсан, маш их баярлсан. Хаа би зулан гоё яриад нэг удаа ч ихсэн сэтгэлээ онгоолгоод тийм ээ сайхан болоо. Тэрнээс хойш бол сайхан болсоо. Би энэ хүмүүс ард бүх ард түмэндөө ч ихсэн намайг дэмжижсэн Оюутны сайд Нямбатар сайд тийм ээ бүх бүтээрэнд нь би баярлж авдаг шүү тийм ээ. Тэгээд одоо Монголын ард түмний одоо ихэнх нь одоо бүтээрэн лөө явсан шүү дээ. Энэ хүмүүстээ би баярлаа гэж хэлмээр байна. За. Энэ хоёр өмгөөлөгчдөө одоо энэ оюун жимгэгчтэй оюун төгс мөнгө төр өмгөөлөгчтэй бол тухайн үед би нэг анх намайг төв том дараасан бол мөнгө төр өмгөөлөгч. Гурван шатны шүүхэн шийдвэр ингээ хүчингүү боллоод суллагдах одоо шийдвэр гарсан уч танд шууд юу батгдсан байна? Намаг дуудса дуудаал авал төлөөлөгч наваа тавьчихчихэд уулцсан. Тэгээ юу мэдээг юм чин одоо мэдээл байхгүй шүү дээ. Ача дөрөнд ороод оссон чин ойн чим өмлөгч байсан. Чимгээ гаргаж авах гэсэн чи одоо болохгүй байна. Одоо яах вэ гэлтгэлээ. Яна та намаа гаргаж аваач яг л ойнооч чи тэр өөсөн чи хотлаавдлаа мэдрэвстэй харахаар болцсон шүү гэлтгсэн чинь өөрөөс өнөмшдгүй юм билээ шүү дээ. Ерөөс өнөмшгүй. Тэгэл би өмгөөлөгчөө ингээл тэмрээд уйлалсан чинь нэг л итгэж өгөхгүй. Тэгэл заа нь гар үсэх зурулаа нэг юм дээр батлан даалт малч чинь өөрчлөх нэг тийм гар үсэх нэг хөөрцөн болохоор юм дээр ч өмгөөлөгч маань хажид байгаа болохоор тэндийн хайтал тэгэл ороос уйдсан цаа одоо ороод хуцаа бэлдээд байжээ. Гарчирээ авна гэж хэлсэн чинь цаг минут явахгүй үнэн ч юм шиг худлаач ин газар дээгүй би нэ хийгшгээ даа ч юм шиг ерөөсөө надад төсөөл байхгүйс тэгтэл нөгөө баярлаад ингээд тийм ихтэй сайхан байсан мөн гоёс тэгэл тэндээс гараал явсан жаар дэрэгдэж өөд бас тэ ста чимгээ гэл тэгэхэр надад бүх хүмүүсний гоё хандлагатай юм шиг муухай юм ярьж ирсэн ч тэр хүн надад их гоё ингээд хандлах төрөөд нэх гоё гадуур ингээд ингээд явахаар их гоё байсан. Би олон жил харагдсан байсан шүү дээ, тий. Амьд харьцаа гэж юм надад байдаггүйсэн. Тэр 21 оны 5 сарын 14-нд надад санаал гардгүй. Ингээл хайртай бүхэндээ үүдэр дээр шоронгийн үүдээр гараад ингээл очиж аим гоё. Сэтгэл гоё болол би зөвхөн Монгол орны хараал тал нутгийг хараал замда энэ өмгөөлөгчтэй ээжтэйгээ
дүүтэйгээ эхнэртэйгээ ярьсан шүү дээ. Эндээ дараад үнэхээр сайхан байсан. Ингээд их чөлөө үний юм ялт юм байна гэл. Тэгээд шоронгийн алгаа гарсан манай дүү үний юм ялт юм байна ахаа гэл ашиглаж байгаа мөр аягүй гоё. Тэгэл би хайр дөхөнд оттон доо. 2023 оны 4 дугаар сарын 19-нд нийслэлийн прокурорын газраас Амглан Баатар, Соднам Даржа, Чимгэ нарыг яллагдагчаар датсан тогтоолыг хэрэгсэхгүй болголоо. Ер нь энэ хэрэг одоо эцсийн бүлэгт одоо яаж дуусах вэ гэж та бодож байгаа? Би бол одоо үнэн мөн ялна гэж бодож байгаа. Ягаад гэхээр энэ хүмүүс хэрэг хийгээгүй гэдэг нь энэ 61 хавц тэрэг дотор авагдсан нэг ширхэг баримт гаргаж ирээд за танаа Чимгэгийн хурны энэ вэ нөмгөлчөө гэдээ над хэлвэл би тийм байна гэж харах юм бол би энэ дээр одоо итгэх байсан. Гэтэл нэг ширхэг нотлох баримт байхгүй учраас би юм зоригтой ярьж байгаа. Ягаад гэхээр би мэрэгжлийн хуульч хүн. Би энэ хэргийг 40 гаруй жил би 78 оноос хойш өнөөдөр хуулийн байгууллагад ажиллаж байгаа. Хэлсээр зүгээр хин нэгэн цахиалагч одоо энэ хэргийг дуусгар болгоё гэж хүсээд байгаа цахиалагч эрх мэдэл өхийн хүний одоо хүсэлт тэр хүний зорилгыг хэрэгжүүлэхийн тулд хүмүүс санаатай нэгдэж харин зохион байгуулж оролцсон хэрэг гэж боддгийн шүү дээ. Одоо өмгөөлөгчийн хувьд та энэ одоо бүх үйл ажиллагааг одоо гард нь зохион байгуулсан тэр механизацыг ажиллуулсан хүмүүст хандаж юу гэж хэлмээр байдаг? Үрдхүн өрөөрөө үзэж, биетхүн биеэрээ мэдэрч амьдрдаг хорвоо. Тэр насаараа тэр мөрдсийг зууж явах уу, насаараа тэр альбан тушаалыг хашх уу гэдгээ бодорой. Эцээцэд хүн хүнэрэл байх ёстой гэж боддог. Та энэ хэргийг одоо ингээд таны хэлсний дагуу энэ хэргийг одоо үүрэглэхийн тулд, танд үүрэглэхийн тулд, Чимгээс Содом Даржаад үүрэглэхийн тулд улаарч исэн, одоо тэр зохиож исэн, шүүгч нарт нөлөөлж исэн тэр хүмүүст одоо хандаж юу гэж хэлэх вэ? Одоо энэ уусуудад хандаж бол би одоо хэлэх юм юу гэвэл одоо хідэн зүйл байна. А би дүүгээ хорлогчноос авч би энэ уусуудыг маш их үзе ятсан. Тэгэхэд энэ уусуудад би хандаж хэлэхэд та нар их мэдлийн төлөө. Тэгээд дээр нь гимгүү тэр олон уусуудын ань насаар тоглох, эдгэрийн амьдралаар тоглох ямар шаардлага байгаа юм бэ? Байсан бэ? Одоо ингээ үнэ ингээ гарч ирж байна. Нэг өдөр л өнөөдөр би ингээ өгөхөд өгнө. Би өгчлээ гэхэд хин зоргийн хэрэг дараач нь гэрчлэх юм бэ? Булган гээд гэрч вэ? Булган гээд гэрч одоо түрүү ярьслахтаа 2 удаа намайг шоронд хийсэн гэдэг нь үнэн шүү дээ. Тэнгуут энэ хүн цорын ганц гэрч гэсэн мөртлөө цорын ганц гэрчийг 2 удаа шоронд хийгээл сонгол Монгол ямар нэг юм болоход л угаасаа ингээл энэ зоргийн хэрэг гарч ирдэг шүү дээ. Яг би өнөөдөр яг нотлох баримт надад байна. Яг өнөөдөр бол би ингээ хорлогдоод үгсэн ч гэсэн Амглан Баатар гэдэг хүн тийм ярьжсэн шүү гэдэг энэ бичлэг маань ард түмэнд минь бүрэн бүтнээсээ хүрэх болохоор би таадад итгэж байгаа. А ангийн маань зүгээс өнөөдөр намайг аюулгүй байдлыг маань хамгаалж байгаа хяналт шалгалт камер бол маш сайн байдаг. Гэхдээ ангийн удирдлагууд болон ямар нэг юмд мэдгэлгүйгээр нэг олон мөнгө төгрөг амсан залууг энэ хорих анги зүгээр л нэг авчраад намайг маргалдуулсан болоод хутглаад ингээд оо Амглан Баатар тэрнтэй маргалдаад тэрэнд алууцлаа гэх юм уу? Айлс бол Амглан Баатарын илг нь ингээд муу илгээр нас орчлаа гэдээ одоо энэ зөргийн эрт холбогдоод нас орсон дөрөн үе шиг ингээд тавтах намайг болгох юм уу? Энэ бол маш ойрхон байгаа гэдгийг би танд хэлье. Би муу амлаагүй. Одоо миний ингээд хамар мамар ингээд бүх юмнаас цус ингээд гойчж байгаа. Таны амьдралыг одоо ингээд амьдын там болгосон гэл одоо тэр хүмүүст хүмүүсийг та ер нь юу гэж боддог вэ? Тэдрийг ер нь боддог. Би бол зөвхөн өөрийнхөө талаар би бол жижигхэн л ботон шүү дээ. Жижигхэн л боддог. Жижигхэн л бодход арай л муу хүмүүс юм хүн чанар гэж алга. Зүгээр нэг ядарсан хүмүүсээр л зөвхөн тоглоол. Хин нэг альбан тушаал их мэдлэлтэй хүн хийцэн иргэний төлөө бид нарт л хэрэг үүрлэх гэдээ ингээд амьдралын там болгоод ах дүү нарын юм амьдралын хормонгоор нь хэрэгжүүлчихлээ шүү дээ. Тийм ээ. Нэг тэр чинь зүгээр нэг юм очил цохоод угаагаад алчих ч юм шигтэй. Тимцтэй. Би тэр зориг гэдэг хүний танихгүй. Хот дотор яваад идээд чад тэднийг алхтгийл. Хот явж мэдхгүй. Тэр хүнд би 3 хүүхэдтэй. Бага хүүхэд маань ой өнгөрцөн хөхүүл байлаа. 2 охин маань Дорнговьд сургууль сурч ялаа. Мөн ядарсан мөн намайг тэж өсгсөн мөн ир хурчээсэн хөхшнийг би хажууд нь бас цагийн чанж өгөө байжлаа. Тийм л гэсэн яг тэр одоо тэр өдөр нь тэр
зоргийн өнгөрсөн сарынхны өдөр бол би доногтл байдс байсан шүү дээ. 3 нэл хөгдтэйг. Ингээд 98 оны 10 сард тэр үйл явдал гарч явах үед та Эрдэнтед байсан юм аа байсан. Одоо тэр үед Эрдэнэ татаж байдаг. Одоо л Орхон аймаг. Тэндээ би одоо нөгөө мал тал дээр ногоо тагаа дараа л явчихсан. Хадал матанд. Тэгээд одоо тэр үед тэргийн комиссар орж ирсэн. Өвшин жилд 2 удаа ордог тэр үед чинь 5 сард 10 сард. Ингээд иймэрхүү ажил ингээд комиссар орж ирсэн. Нэрийнхээ шалгуулъя. Ингээд хэлсэн л дээ. Ямар ч нэмэргүй. Айгүй бидний гэмгүй хүмүүсийн одоо эхлэрэг айгүй муухай юм яг л алгаад өгчлээ. Алгаад өгчлээ. Илэрхий ийм юм байгаад байхад л арай л бас хуу шүүхийх нь одоо та биелж чадахгүй юм л да. Тийм ээ. Ер нь олвол одоо би энэ муухай юмд толбогдоод одоо 7-8 жил нэг юм аа явал шороонгоор хөөх юм драйх гэх юм аа явж байгаа л. Тэгтэл энэ ер нь бол хэрэг гэдэг юм чинь нотлох баримт. Ганцхан нотлох баримттай л үнсэлдэг юм билээ шүү дээ. Тэгтэл тэнд нотлох баримт байсангүй. Ямар ч нотлох баримт гарч ирэв үнийг л ингээд хэдэн штны шүүхээр яллаад гаргацсан. Одоо 3 штны шүүхээр яллаад гаргацсан халуурч юм байна гэд яриад шүү дээ. 3 штны шүүхээр залуурсан. Одоо тэр энэ халуурчин гэдэг юм сошлоор насан турштай биелээд хэдэн үед амьдсан ач зэнер. Тихвэр яав шүү дээ. Та бүхнийг нууцын баталгаанд гарын үсэг зурулаа. Өнөөдөр ингээд бидний өөрсдөө би яриас насчлаа. Оржсэн дээр нь хэлэх гээд энэ өнөөдөр миний зөвгөр нэг жирийн гэр бүлийг ингээд чилэнгтүүлж байгаа юм чи. Зөвхөн голомж хэрэгтэй шаардлагатай бол энэ хүмүүс маргааш их танаа хаалгын мөдөд орох билээ шүү. Ингээд юм. Зөв зөвгөр ямарч тэр унс төр мэддэггүй ийм хүмүүсийг аваачаад ингээдчих жоохгүй. Чи зөвхөн хичээч нь сэтгэл санаа намайг өгсөн хаанд натгасаал. Ийм амьжигтэй юм болсон. Алхам тутамд дарамт ажил хийх нөхцөл байхгүй. Тэгэхээр одоо энэ сайжлаар одоо алуурчин гэдэг хөгжин тийм ээ. Маш хэцүү нөлөөлж өгөхгүй юм чинь зөвхөн битүүрэл биш. Ах туу төрлс одоо. Өр хөгт хамгийн гол өр хөгт биш. Дахиад өчнөө нэлхнөө зөвхөн энэ чинь үеийн үеж энэ бүр марцдахгүй юм болчих жоохгүй нэг 100-д хүн амьны хэрэгээр 25 жилийн хориглол авсан өмнө нь хэдэн удаа хүн амьны хэргийг өөр дээр хүлээж байсан Амглан Баатрын мэдүүлгээр иргэн чимгээ соднам даржанарыг баривчилж зоргийн амнаас хөнөөсөн хэрэгт ял оноосонтой адилхан хэрэг өмнө нь 1985 онд болж байжээ. 1982 онд Эрдэнэ хотын орчим дугар хорлоо гэдэг хүн амиа алдсан хэрэг гарсан байна. Энэ явдлаас хойш 3 жилийн дараа улсын ерөнхий прокурорын орлогч Отхон Баяр зүүн хараагийн шоронд ял эдлж байсан мягмар гэгчтэй уулзаж ял хөнгөрүүлэх амлалт өгч тусгай хангамж идэлүүлэх болсон байна. Мягмар, би дугар хорлоогийн үхлийг мэднэ. Бид бүлгэлж хөнөөсөн гэдэг зохиомол мэдүүлэг өгч хувийн өс онцонтой байсан уран чимэг бодж ав авирмит нарыг энэ хэрэгт гүтгэжээ. Улсын ерөнхий прокурорын орлогч Отхон Баяр тэргүүтэй хууль хяналтын байгууллагын удирдлагууд хоригдлын мегмарын үгээр дээр хүмүүсийг яллаж мегмар бодчав авирмит нарт цаазын ял уран чимэгт 15 жил гянтан торих ял оноожээ. Цаазын ялаар шийдэгдсэнийхэн дараа мегмар мэдүүлгээсээ буцаж өмнөх мэдүүлгүүдийн өгөөсгөж эхэлсэн байна. Энэ хэргийг хийхэд би хэрэг хийх нь байтхаа Эрдэнэ хотын цагдан сэргийлэхийн хорих мөрдөнд хоригдчих байсан шүү дээ. Яг энэ цаг минутанд. Энэ хэргийг хүлээхгүйгээр надад одоо их том дарамт учрж яасан. Тэдгээр хүмүүс одоо энэ миний энэ бичлэгийг үзэх харах сонсох учраас тийм ээ. Одоогор би дэлгэрүүлээд ярьж чадахгүй байна. Эцэст нь би ард түмэндээ бол энийг би үнэрээр нэг чадна. Сэтгүүлч Барамсай шорон дотроос өшөө авахчд байдгийн биш үз гэдэг нийтлэл бичснээр хууль хяналтын байгууллагууд энэ хэргийг дахин шалгаж бүхэлдээ хэлс хэрэг болохыг тогтоож хэлсээр шийдгэгдсэн бодж ав авирмит уран чимэг нарыг цагаа тагжээ. Гэхдээ би тэтгэлээрээ өлчнөө олон жил би юу тохирсон л энэ дэ өөртөө гомдсоо гарахгүй. Тэгэл их ч одоо тэр таны жүгч хэлхий намайг одоо улсын шоу хийгээд аль нэг намруудаа хараад нэг бас бодлох байх л та. Хөө хүн болгоо
өөрөө бодлоо өөрөөр өнцгөөс ярьдаг болохоор одоо тэр арчлаамын тэр нэг Ганбаатар гэж нэг залуу юм лээ шүү дээ. Тэр заашны үсгээс харах. Тэр юм бол аюу их юм зүгээр муугаар хэрвэл мэдээл олон түмний төрөлтүүлсэн юм ярьж шүү дээ. Би үүд эпери өмнө хоолын өмнө шүүхийн өмнө би хизээч бодлоо юм ярихгүй. Энийг бол би баттай юм би аливаа нэг хүн гутгаагүй. Бодит дөөр тоглолцсон амьдралын зүгээр зах цухаас нь энийг ингээд яг 2013 оноос өнөөдрийг хүртэл ярих юм бол энэ хідэн ботном болгоч юм ярих надад тийм юм тийм дотор байгаа байхгүй. Энэ бол миний яг энэ чингэцсэн байхгүй. Яагаад намайг хэрэг мэдээл ярилцахгүй гэж гэдэг үнт гарч ирв. Яг тэр хэргийн дундуур ганц ярих хэстэй хүн намайг нэгтсэн. Ам ямар боомлцсан. Йоох хэрэгжил юм боомлцсан. Янз бүрийн юм зөндөл гарддаг байсан тийг болгоны ярих юм бол. Та одоо энэ таны амьдрал тохиолдсон энэ одоо эмгэнэлтэй хэрийн явдал одоо жишг болчих юм бол Монгол улсын иргэн бүрийн одоо иргэн бүрт ийм явдал тохиолдохыг хин нэг иргэн ийм явдал тохиолдохгүй байхыг бас үүсэхгүй шүү дээ. Үүсэхгүй энэ чи зөвөр би төрөөд хэлчихсэн шүү дахиад хэлэх. Энэ зөв хиний шаардлага тогшоод орох билээ. Энэ тэгтээ зөвөр нэг хүн амьны хэрэг биш. Энэ бүр тийм цаанаас юм зохиомл хэрэг гэдэг нь ойлгомжтой байсан шүү дээ. Тэгэл энэ зохиомл гэдэг юм чинь амар гэдэг юм л. Зөвөр дарамтлж тэгжээс хэрэг үлэлэгдэх. Тэр одоо саяын таны ярьсан тэр бүлэглэлийн захиалгад бүлэглэлийн эрх ашигын өмнө олвол жирийн иргэний гэр бүлийн амьдрал хувь заяа яаж зөрөх нь бол бүр үнэхээр сонирм биш гэдэг нь бол энэ дэр харагдчихжээ шүү дээ. Одоо надад бас нэг шинэ айд зөрж эхэлж байгаа хөөхгүй. За. Одоо ингэж телевиз араас сошиал руу үзэхэд одоо хурц одоо нэр хэвшин гэж шин. Энэ дахиад хідэн хэлмэгдүүлж хідэн үний зүрхийг шархлуулж хідэн хүүхд хөнджүүлж явах гэсэн гэдэг юм айц төрж байгаа хөөхгүй. Энэ бол ингээд улсын хөрөлд гараад ирлээ гэхэд дахиад энэ үржилтэл явна. Тэгээ одоо ажилласан амжигсууд хаашаа би нам руу буруумж гэхгүй. Энд дотор сайн ч хүмүүс байгаа, муу ч хүмүүс байгаа. Тэр хүнийг яахаа тийм хүнийг мэдсээр гэж чи намааг утцхийнт нүд боловсролтой улс төрийн мэдлэг туслахтай хүмүүс яагаад ийм үнэ гарах гэдэг юу гарах гэж юу нөх юу ирэх гэж ингэж тодорхойос байгаа. Энэ аим шиг хамгийн гол бид нар явах. А энэ мафиозыг бол бүтэхгүй. Энийг бол өдөөсөө байхгүй бол гартаа хамгийн аюултай юм энэ мафиозны структур Монголд бий болсон. Тэгээд арчлсан нам гэдэг арчлал гэдэг нэрээр халахвч хийдэг байхгүй. Эднээс ямар арчлалч нар биш. Арчлал намыг ашигладаг өөрсөндөө. Арчлал нам дотор мундаг залуучууд байгаа. Тэднээсээ гарахгүй. Нэг ийм л юм дүр зураг харагдгийг надад. Сайн ингээд фейс харжсэн чинь лайв ч юм уу гэрдэн хортод түнтэй болдож байна. Тэгээд тэр хортч одоо хэлээд байна шүү дээ. Би одоо энэ ажлын хэрэгт 14-ны 10 сараас орсон ерөөс мэдхгүй гээд. Энэ юм чинь мэдхэндээ тэр мэдчих واخгүй. Энэ юм чинь тушаал даалгавар өгч байгаа. Тэгээд энэ үүч яриад ахна. Одоо улсын хурлын гишүүн биш болно. Ардлын намаас гарна гэж яриад байгаа. Энд дэрл би бол энэ хүн бол гарахсан хүн. Тэгээд Эрдэнэтгэ прокурор бас ардлын намаас гарч байгаа юм шүү дээ. Энэ хүмүүс бол ерөөс энэ намын нэрийг гутаах хүмүүс. Энэ хэрэг дээр танилын бас байдагч би юм ч үгэд нөхөр байгаа. Инжмал тэр дүү аймгийн юунд байгаа шүү дээ. Гянданд очижсэн, дөрөнд төс очижсэн надад байдал тодлаа ахгүй л бол. Энэ үүч одоо сүлдө танилаа болоод одоо өмгөлөгч болтол явчих шүү дээ. Энэ хүн одоо энэ олон хүний хохироочод одоо дахиад ингэ өмүүлж чадах болов би бол тэнд аягүй ирэлддэг. Энэ хүмүүс тийм ажил хийж болохгүй юм. Хэдэж одоо энэ өмүүлж хийж болохгүй. Энийг бол батал болох хэрэгтэй. Таныг одоо ингээд хэрэгт хэлсээр шийтгэлдээд энэ 10 гаруй жилийн хугацаанд зовж явж хахад одоо тангараг өргөсөн шудраг тийм төрийн албаа агчид таарчав. Одоо энэ танилын гадрын баяр гэдэг байна шүү дээ. Баяр гэдэг мөнх халтаа хамтарч ажиллаж ажиллах гэсэн. Энийг би их гайгүй юм болов уу гэж боддог ус. Харж хат их дараахан гайгүй энэ хэрэг дээр очиргоны улаараагүй яг л хууль дүрмийн дагуу явуулчихъя гэд энэ хүн бас тэр мөнх халтаа чирэгдсэн баг гэж боддог. Бас тэр сүгэн сүдрийн гүйлтэх би юм жоо над дээр орж намайг дарамтлаа шүү дээ. Энэ залууг бол тушаал аваад өөрийн өөрөө орё гэж хэлээгүй мэлээ болио мэлээ гэж хэлж ирсэн байли. Тэгээ дарааныхаа үед угаад
тушаа хөвлөлгөл нөгөө хэдэн томрол тэгэл хүчээр оруулт юм бил. Энэ хоёр хүнд би жоо харамсдаг өөр хувийн зүгээс. За хэргийг энэ дээр бас нэг их асуудал үүдээ. Одоо цагаатгсан гэж нийгэмд айгүйх ярьж дээ, тэ? Тэгж ойлгож байгаа. Тий, ойлгоо. Цагаатгаагүй байхгүй юу? Энэ дээрс зөвхөн нөгөө нэг гурван шатны энэ зоргийг алсан гэдэг гурван шатны шүүхийн тогтоолыг л зөвхөн хүчингүй болголо. Гитсэн. Прокурорын энэ одоо шинээр үүссэн нөхцөл байдал, эрүүдийн шүүсэн гэдэг нөхцөл байдлыг үндэслээд энэ тогтоолыг хүчингүй болголо гэсэн. Тэр нь 227 тод тогтоол байт юм байлаа. Тэрийгээ одоо өнөөдөр манай өмгөөлөгч одоо энэ охирчлуулт бүгдэнд нь өгөөгүй. Тэгэхээр одоо болон цаашдаа нөхцөл байдал одоо яаж ирэх нь ч бодож байгаа та. Одоо ямар үнэнд тулаад зогсох вэ? Би одоо энэ дээр хамгийн түрүү бүр хүн төрлөختний жишг гэж хэлж болох байх. Нотлох баримт байхгүй байна. Хоёрдугаар цорын ганц амьд гэр чинь энэ усуд биш байлаа гэдгийг олон нийт хэвлэх мэдээлсээр бүр зарлцлаа. Ингиж байхад энэ элбэгдэрж гэж хүн тэнцээ одоо зүгээр ерөөсөө л нүүр ширлээл одоо тэр эрдэнч гэж нэг хүн ярьж байгаа нь алуурчин гэдэг ингээд. Өөрсдөө хажууд нь баг харж ирсэн ч юм уу одоо бид тэр эрдэнэ гэж хүний ярьж байгааг бол хараа баг хажууд нь байсан юм шүү гэж бодогдоод байдаг. Энэ усуд болвол мэдхгүй одоо ч юм юу үнсэл дахиад энэ усуудыг гаргаж ирэх гээд тэр шүүхтэй нөлөөлөө тэр тогтоолыг бид нарт өгөхгүй тэр прокурорын гаргаж байгаа тогтоол нь энэ усуудыг дахиж татахгүй байх үндэслэл болохгүй ч гэдэм үг ийм яриад идэг юм ойлгохгүй. Магадгүй одоо энэ бүх байгаа би бол хэвлэл мэдээллийн хэрэгсээр орох болгондоо цаас үзүүл баримт үзүүлж ярьдаг. А тэр хурцыг би тэр одоо зэнзүргээр гарч үл орж байгааг харсан. Ямар цаас одоо баримт гэж үзүүлээгүй. За тэр ажлын хэсэг ахалж ийсэн Эрдэнэ батна ямар цаас баримт үзүүлээгүй. Тэгээд тэр Эрдэнэ батна бүр сүулдэ юу гэж ярьсан гэж а тэр нөгөө гүст ажиллагаар авсан юм баримт юу баримт байгаа. Би одоо энийг алга болчихоо гэж их айж байгаа гэд. Одоо хэвлэл юу хат тэр нууцаас гарцсан. Энэ усуд бол одоо энийг тэр баримт гэдэг юм үзүүлэх ёстой байхгүй. Нотлох баримт байхгүй. Амьд гэр чинь биш гэсэн ийм юм дээр алуур чинь гэж нэрлэвэл бид одоо энэ усуудтай гомдол гаргаад одоо шүүхээр явахаас уур харахгүй. Одоо энэ элбэгдэр чинь шүний ярьж байгаа бол магадгүй хэзээ нэгэн баг би ерөнхийдөө байгаагүйгээ яриа сууж яхаар сэрэхгүй юм яриад нь шүү дээ. Ийм амар худалч одоо хуурамчдын улаан цагаандаа гарцсан усууд л одоо энэ хэргийг мөрдөөд магадгүй ийм усуудыг олж тавьсан байх л та тий тэрнээс биш тагнуул шүүх прокурорыг би шудраг усууд олон байгаагт итгэж байна. Шүүхтэр баримт байхгүй гэдэг тодорхой болсон. А амьд гэрч энэ алаагүй гэдэг тодорхойлцсон. Ийм учраас энээс хойш бид нар бол энэ алуурч малуурч энэ гэж ярьж байгаа усуудаа бид нар заргалтна л гэж бодож байна. Тэгээд нийгэм болвол маш их бухимдалтай байна. Авилгын ийм хэрэгүүд дараа дараалан сөхөгдөж байгаа. А засгийн газрын зүгээс авилгын эсрэг тэмцэж байгаа энэ тэмцэл бодит үр дүнд хүрч чадах болов уу? Гэрн явандаа бол хөрнгөлтэй. Тэгтээ айгүй хэцүү. Ягаад хэцүү өгтөрөө нөгөө мафиозны нөгөө хүл юу чин нөгөө талдаа ажиллаад даргын солицсон ч нөгөө доод болно яаж байгаа. Нөгөө хурцсан нөгөө илбэг дөрж нутстаал тэгэрэг гэлтэхэд яг тэрээр нь гаргадаг. Энэ айгүй хэцүү. Тэг хүндтэй. Тэгтэл явж гэн их удаан явна. Тим амархан болохгүй. Оюун эрдэнэ ерөөсөө сайдад их төвчээр их ухаан шаардна гэж би бодож байгаа. Одоо ард иргэдээ тэг итгэх итгэлэл надад үлдлээ гэж л би ойлгож байна. Нууц хуур шүүх гэж нууцлал далдалж яагаад энэний ард маш их юм хийдэг юм бэ? Ер нь бол би 13 онд элбэгдэрчийг престе дэмжиж гаргаж ирсэн хүний нэг. Одоо бол үнэндээ харамсаж байна. Харамсаач барахгүй. Аа, арчилт бол та эрх зүйн төрдө бол айгүй хитгэжсэн баг та. Ашлал гэдэг юм чинь гарч ирэхээр одоо их л одоо тэр үе чинь залуу байлаа шүү дээ тий бид нар чинь. За тэгээд тэр элбэг дорч гэдэг нь 63 онд нөгөө сонгуульд нэр төвшлөө. Тэгээд хоёр дахь удаага ерөнхийлөгч байсан. Тэрийг яасан гэж би Эрдэнэ үйлдвэрийн ажил хоолны газар ажилтдаг тооч хийдэг байсан. А би чи 2006 оноос хойш 15 он хүртэл тооч хийсэн ш. Тэгсэн чинь а би нөгөө юу яадаг вэ хэвгүй дарга нарын хоолны
холбоорчлолт газар тоогооч тэндээ холбоорчлолт гэдэг байхгүй. Тэгсэн чинь нэг өдөр зүгээр элбэг дорж ерөнхийдөө ирэх гэж байгаа зүгээр байна. Дараамаар ч орж гүйж гараад стан хуцамраа цэвэрхэмсээ тоолгоо шүүгээл. Би ерөнхий сайд тоол юу ерөнхийдөө би хоол өгчээсэн. Хоол гартаж өгчээсэн. За бид нар гар бариад зураг авах гэсэн зураг маань хүртэл байж шээ. Элбэг дорчд. Зураг гар бариад бид нар зогсож байгаа ажилт таа зураг авах гэсэн зураг надад байж шээ. Би тэр хүний их мундаг хүн. Их сайн. Би өөр баярлж байсан. Хөтлөлөгчдөг би гар барьлаа шээ. Айгу мундаг хүн гэсэн чинь. Одоо таны одоо энэ холбогдсон хэргийг одоо зохион байгуулсан тэгээ эрүүдэн шүүсэн гişүүхээс ял авсан тэр хүмүүс буцаад одоо төрийн өндөрлөлт улсын хурлын сонгуульд нэр дэвшгэ болвол олон нийтэд нээлттэй мэдэгдлээ. Тэгээд энэ мэдэгдлүүдийг сонсоод ерхийлэгчээс илбэгдэрчин тэгэж та хэдийг одоо алуурчин байсан гэж хэлсэн үгийг сонсож байхад ямар сэтгэл төрж байгаа. Энэ бүх явдал бол ингээд хавтас хаагдаад дуусцсан хэрэг бол биш болж штт. Үргэлжлэе л явах үйл явдал болж байна. Дахиад энэ үйлчлэн, дахиад нэг ядарсан содон дөрч оч хэмгээр гарч ирж штт. Дахиж олон хүмүүсийг ингэж хилэмдүүл чаргийн ингэж сөрүүлж амаргүй л байна гэж бодч зүгээр миний л хувийн бодол. Уулын арчлал гэдэг юм чинь өстой нөгөө зөв гормороо явах юм бол их зөв юм байдаг бох гэж би залуу байхдаа боддог байсан. Одоо бол одоо мэдхгүй арчлалыг одоо юу болоод байгаа юм ойлгохгүй л байна. Их л эвгүүл болсон юм шиг байна. Ядарсан нёгийг түлхдэг. Ядарсан нёгийг л дормжил дарамтлч хийдэг. Арчлал нь тийм болсон юм болов уу гэж бол залуутаа бол арчлал нь маш их дэмжижсэн шээ. Арчлал залуучууд бидний ирээдүйч одоо бараг л тийм сайхан болох юм шиг. Арчилсан наминд бол энэ мухаст болооч. Бити ядарсан хүмүүс амьдралаар дахиад тоглох гээд байгачаа л гэж хэлмээр байна. Тэгээд одоо бол айгүй эзэгтэй үе ирчлээ гэж би. Дүгнээд тэгээд ёстой Монгол оршихуу, эс оршихуу гэдэг цэг дээр ирсэн байна гэж одоод үгээ хэлий гэж одоо л орж ирсэн. Тий. Чи дээр 4-5 цаг ярьж штэ. Би хөвшмөн штэ 66-атаа ядарч хэлэн заяа. Тэгээд зөрг шиний үгээр тусахна. Би Монгол хүний саруул ухаанд итгэдэг шүү гэдэг. Энэ хүү хэргийн захиалагч ерөнхийлөгч Асан Элбэг дорж 2023 оны 9-р сард Монгол улсын хилээр гарч Америкийн нэгдсэн улс руу явсан бөгөөд Монголд эргэн ирээгүй байна. Чимгээ, Содон Даржанарт хэлсээр ялгоносон шүүгч Хос Баяр, Цогт, Батсарын нар улсын дээд шүүхийн шүүгчээр ажиллаж байгаа бол ерөнхийлөгч Элбэг доржийн гарын шүүгч гэгддэг шүүгч Эрдэнэ Балсүрэн хаагийн олон улсын эрүүгийн шүүхийн шүүгчээр томилогдожээ. Чимгээ Содон Даржанарыг хэлсээр зоригийг хөнөөсөн хэрэгдэг бүтгэх ажиллагааг зохион байгуулсан улсын ерөнхий прокурорын орлогч Эрдэнэ Бат Идүүгээ улсын их хурлдах ардчилсан намын хуулийн зөвлөхөөр ажиллаж байна. Эрүүдэн шүүх ажиллагааг зохион байгуулсан хурц ардчилсан намын дарга ган түмрийн зөвлөхөөр томилогдож 2024 оны улсын их хурлын сонгуульд Сүхбаатар Чингэлтэй дүүрэгт ардчилсан намаас нэр дэвшиж байгаа бол эрүүдэн шүүх ажиллагаа гүйцэтгсэн мөрдөгч Асан Бэмбажав өмгөөлөгчөөр ажиллаж Мөнх Гал Баяр, Отхон Баяр, Эрдэнэ Бат, Үлзий Баяр нар төрийн албанд болон хувийн хэмшилд янз бүрийн албан тушаалд ажиллаж байна.